хоёр. catch him with his pants down, and Нэг хоёроо. you Нэг are decent хоёроо. at hitting the egg. Yeah. You're decent at it. You can also turn into monkey. Chill for this таад. matchup. You get the Jingu stack, so you can sit inside Wukong's command and Нэг хоёр, нэг хоёр. do stuff. But I feel like they need 9 pandas. They got a little bit of it. Did absolutely nothing to it. Нэг хоёр, нэг хоёр, нэг хоёр гурваараа. Both of these teams got what they wanted. 9 pandas. They got a little bit of a cheese. They saw the matchup. They went with the thinker. Who's gonna catch this thinker? Is it gonna Нэг хоёр, нэг be хоёр. Ember Spirit, Mars? Оо, билет. Байна уу бүгд орж ирсэн үү? Бүгд орж ирсэн. За байж байгаа, түр байж байгаа guys. Yeah, because they have Doom, Enigma. Like this is a lot of greed coming out from this one. Tinker, he also needs time. Same goes for Morphling. Same thing could happen. I could see Acer playing slightly faster tempo, especially with the heroes that they have with this Mars with Ember Spirit. I don't know. I'm feeling Acer now. Ooh, you were the ones that said 85% sure 9 pandas is gonna take this. Definitely did, but now after seeing draft number 3, I'm putting my faith in Acer. Okay. Straight disrespect to my man XSS. За. Hello, welcome back. За би драфт хараа тальт юм хэлээд тхий. Tinker ороод ирсэн. Энэ гейм гэхдээ Tinker-ийн гейм биш. Яагаад вэ гэхээр Rubik, Monkey, модон дээр гардаг Monkey Vision-гийн мэдээлэлтэй өндөг тавиад Tinker ямар ч нэмэргүй BKB дээрээсээ контролгүй хэцүү дэмэж авчин. Ember гэдэг батраас илүү матч авта байхгүй болдоггүй. Тиймээс Tinker гейм биш гэхдээ Tinker-ийн бас муухай геймч биш. Дөрөөр орж ирсэн Tinker. Хойноос нь гол нь Tinker дээр зориулсан драфт хийсэнгүү. Тиймээс гайгүй гэж орж ирээд. Гүми Tinker тоглох юм. Can they do it here against Aster? That's a question we're going to have answered by our wonderful commentary team of Sunsfan and Synderen. Not Synderen. I wish it was Synderen. Oh my. Excuse me? I'm actually leaving this cast right now. I apologize. Now Synderen has been upgraded to Kezu. Wow. I actually thought she was doing a bit. I was like, oh, that's a good bit. And then she's like, no, I made a run. It's okay, at least one person in this entire building appreciates me. And it's you out of all people. Yeah, I appreciate it when you go with me to go get some food in the food court here at this lovely plaza area that we have. Yeah, people really like me here, huh? Yeah. But yeah, we have a pause. We're not just chilling here. But Aster versus 9 pandas. Game 3, Mr. Kezu, and... Лейт гарах магадлал нэлээ өндөр. So funny. I just said your гэж бодож байна. It's apparently hard for some other people. Game number 3, as I was saying, elimination game. So loser is Хайд түр хүлээж. That's the pleasure of playing against Talon. Yep. Who, well, Don't do them dirty. It's still too soon. Now that we're paused, we. Яа сайх. За болсон. За guys орж ирчээ шууд Facebook-ийнхэн маань реакшнаа дарснаа share мэр хийгээл эхэлдэг. YouTube-ийнхэн маань реакшнаа дараал тэгэнгүүтээ яадаг үлээ. Subscribe хийсэн үгүйгээ шалгаал эхэлдэг. Байгаа гэж найдаж байгаа шүү дээ би таадаг. I would say the ones that heard the most short 3 Savage what happened to him and all of the viewers that had to see it, myself included afterwards. Some I feel like someone like shot me in the heart or something. Yeah. So that was not the nicest thing to see, but it's going to be a tough opponent next. 9 pandas got themselves one of like their really bread and butter. Like even first at Dream League, they opened with this Doom Enigma. They're doing it here again. They're getting the Kiyotaka Tinker, which I want to hype it up, but I want to tell you what happened the last time they picked this hero. He ended up going 0-5 Midas and GG out at 18 minutes. When was this? It was against Team Secret like a week ago. Did we cast it? No. Just checking. I mean, Aster though, I feel like out of all these 3 games, they've been adapting well. They've got early game momentum. They've also like Ember later on. You have Monkey King that can jump around. You have a lot of team fight. You have no one that can hit the egg apart from Morph, and you have Mars to protect it. So I think we're in for a banger game, but 9 pandas uphill battle for them. Yeah, I agree. Aster's. Я бүгд зүгээр байгаа үстэй. Микрофон зүгээр, стрим зүгээр, хүн зүгээр.
чатнууд, YouTube-нууд орж ирсэн, хоорондоо хэрэлддэг цаг эхэлсэн. Facebook, YouTube-ээр хуваагдаж болно. Ятакагийн чин тинкерч чангадаал гэж. Орф хэцүү гейм биш баха. Тэгж бодогдохгүй л байна да. Орфод бол өстой гоё л гейм байна. Айгу хэцүү. Нөгөө талаас тинкер гол нь энэ early game laning stage дээр яаж гарч ирэх вэ гэдэг нь хамгийн чухал. За 1440 руу азаа үзээд шилжүүлчихвэл яах вэ? Рүүн юу ч гэсэн 2-2 харьцаа тавагдаж байгаа юм байна. За би тоглолтын дундуур яг моментууд нь болохоор яг нууц юмнуудыг сэргээсийн ядарч байгаа юм байна да. Эсэшээ ялах. Голд рейнжтэй энэ тинкер гэдэг батар ер нь рейнжтэй төрүүлж зогсож байгаад эсвэл рейнжтэй төрүүлж авчирж байгаад даазран дээрээсээ яадаг. Рейнжтэй динайтлах нь хамгийн чухал. Нөгөө талаас сөмөл нэг левелтэй слайт оф фистэ авцсан. Тиймээс рейнжтэй динайтл болно. Харин зөрүүлээ авах гэсэн маш гоё аграад татчихад өөрөө динайтлчлаа. Яа энэ яалтчгүй сөмөл юм аа. Яг энийг би дээр нөгөө нэг 2 3 удаа хийх гэж чадаагүй шүү дээ. Алчгүй сөмөл юм даа. Бурханлаг тоглох. Дээдл дээр Хологийн хувьд бол энэ удаа лейнинг стейж дээр бол тим ч их юм хийж чадхааргүй байдалтай байгаа. Гэхдээ Рамсын хувьд бол морфлинг гэдэг батар энэ хоёр батараас тим ч их трейд мэдрэхгүй. Яванда буюу 6 минутаас хойшоо нөгөө сайхан битигээ аваад маска авцсан байгаа тохиолдолд Марсыг бол лейнээс нь харинч бүр хөөгөө зайлуулчих болно. YouTube байгаа ABC Sport гэдэг пэйж дээр явж байгаа шүү. Пэйж гинэ. Channel дээр явж байгаа шүү. YouTube channel. Доотлол дээр Enigma гэдэг батар 3 дээр тоглосон 4-ийн дүнтэй. Айдалянтай болохоор ер нь хажуудлынхаа кампыг блоклохгүй байгаа. Антарисын хувьд бол яга блоклохгүй нэхэр Divorn дээрээс тоглолт гүйцэтгэв. Хажуудлалт нь jungle төрж илүүх юм бол 4-ийн дүнд ашигтай гэсэн үг. Антарис болохоор нэг зэргийн нийт чинь тиймээс 3 зэрэгтэй очиж байгаа болохоор laning stage үргэлж Enigma-гийнхаа урд уулзаад. Анч яг хамгийн чухал лэн мидийн лэн байгаа. Инкри хувьд л 9-оор нөгөө талаас 7-2 гэсэн байдал. Ер нь бол мидийн матчап бол одоохондоо тэнцүү байгаа юм байна. Яс хоолоо дээр килний орлого орж ирсэн. Adaptive strike дээрээсээ бол хоолог гаргachиж байгаа юм байна Рамзас. Аюул байхгүй. Buka is definitely the one that chose the picture on that one. Yeah, Bukareki. And Teres on the Doom. So this is part of their greed. Like switched it up between the three. YouTube channel байгаа ABC Sport. За. Elecness орж ирсэн. Antares эргэж хараад. Айдалионыг нь устгах зорилготой Мониги баундлс ороод ирлээ. Antares дээр бол тэл хийж чадахгүй гэдэг мэдээлэл байл. За 3 дахь минут болж байгаа. Эмбри хувьд бол ер нь гол дээр тусны зүрүүгээр жоохон хэцүүдээдсэн. Одоо 3 дахь минут болсноор Infused Raindrops гэсэн айтмыг авах боломжтой болчихно. Тэгэхээр Tinkery өдөөс зогсоход арай гайгүй. Эхний 3 минутаа Эмбри бол тус нь ер нь тэнцүү гүйчлээ. Энэ бол Comeli хувьд бол маш сайн мэдээ. Tinker Ember 2 мэд дээр тэнцүү гарч ирнэ гэдэг нь бол адилхан 6 өрөхөд Ember нь хамаагүй импакттай болчихно. Emberтэй илүү сайн гэсэн үг. Ember бол сайн тоглож. Одоогоор бол аль аль талтаа kill орж ирээгүй. In theory, like one of the most disgusting late game lineups, it would be pretty similar to what 9Pandas. Yeah, I think the only thing I would switch up is having an elder. Яг ятка хоёр скилэн дээрээс Someli-г халах. But then I don't know who you'd switch up. I don't know. For Aster, what are you talking about? Because they have. Oh, you're right. I'm so used to. Одоо юу ч алгаа харин тийм ээ. Aspir орж ирсэн. Solo Magic-тэй өгнө. Надтай өгөхгүй юм байна. Эргэж хараа Flask дарж болно. Ramsey хувьд бол 12 Magic-тэй. Ер нь бол resource дүүрэн тэгт буруутахгүй. Анготой 12 Magic-тэй. Аюул байхгүй. 4 дахь минут. Хоёр талынх нь рүүнийг шахацсан. Rubik голд refilter чадаагүй зүгээр гүүж ирсэн. Яа, Somel нилээн эвгүй байдалд орчлоо доо. Яг нөгөө нэг raindrop ирдэг тайминг дээр өөрөө хэцүү болсон. Дээдл дээр какаг тархилгоог нь хаах зогчин Solo. Spirit дээрээс болиулсан. За. Spirit-ийнх нь эффект нь байхгүй болсон. Тэгтээ алдчихж байгаа юм байна Solo. За бай. Solo энд vision-гийн мэдээлэлтэй болохоор хоёр талаар нь хуваагдж хагаад модны ардаараа TP out хийхнэ Solo-гийн амар тоглолт. Solo хүн үү юу вэ? Хар шуургуу юм ч тоо. Гэж болдг юм уу?
gonna go for the spear into hammer combo. Start pushing in the lane late against the Moor. Тоолоо үнэхээр л бурханлаг тоглолч. Яг хилний харьцаа 1-0-тэй. Доотлол төр. Буугаад ирсэн. Антарес ямар гүнзгий орч юм. Кн1Fe хийж ягаад гүнзгий орсон. Эффектэн дээрсэн шууд шийтгэл орж ирсэн. Давраад Doom-ыг алсан бол Mirror-оо тоглолтыг гүйцэтгэнэ гэдээ ороод ирж байгаа. I think it's 11 Eidolons. Let's see how close we will be once it does come out later. 10 close. Голд Эмбер харьцаа. Эмбер харьцнаар бол Tinker-тэй ер нь дайггүй болчихж байгаа. Tinker нь одоо 7 level хүрээд 2 лазер ашиглаад wave clear хийдэг болчихно. Тэнгүүт Эмбер нь яг тэр үед 6 өрнө гэсэн үг. Тэр Tinker-т бол аюул байхгүй. Одоо болоо сайхан 9 Panda-сийнхан мөнгөний тоглоом хийх. Different summons. За голд Kn1Fe орж ирсэн 3 баатрын бин дээрээсээ гараа авчиж явах хэвээр. За энэ бол маш амжилттай тоглолт. Ятакаг бол шийдэхгүй бол болохгүй гэсэн бодолтой. Гэхдээ гол нь Tinker-ыг юу яачлаа? 5 level-тэй байхад нь хариулчлаа. Тэгэхээр буцаж ирэхдээ бол лен рүүгээ алхаж ирнэ гэсэн үг. Нэг хороо тэрэгнээс бол хатарч байгаа. It's a pretty good morph game because what you want against Phoenix are heroes and especially cores that Цэнэглэлт таталт хийж байгаа шүү guys. they want to commit on the egg or get out. Супер үзэж байгаа хүмүүс 1x Tokyo гэдэг хэд дээрээс 1x-ийн цэнэглэлт таталтыг хийж байгаа. He tanks up later. Honestly, he's got 1 минут гарах уу гинэ. Ер нь бол бараг л гарсан л гэж бод. Дан Xiaomi-синдээс хийж байгаа л гэж харагдаад байна. Тагтээ Kn1Fe хийсэн Phoenix нэмэгдээд ороод ирлээ. Xiaomi-сиг бол юу ч гэсэн алдчихж байгаа. Хилийг нь Antares авсан. Sorchid эрдэн дээрээс цэвэрхээ нэг гэл. Monkey King бол Boundless бэлэн, Primal Spring бэлэн. Гэхдээ Boundless-ны манаг болчлоо. Тоолоо эндээс бараг типичмэр юм шүү. Boundless-ны манаг уу гэдэг мэдээлэл аваагүй юм болов. Юу ч гэсэн эргэж хараа какаг алж болно яг үндэ. Соло эндээс какаг ална гинэ. Моны Boundless-ны манаг уу тиймээс body block хийх гэж оролцсон. Хажуугаар нь тойрж байгаа Соло ямар шартай хог вэ? Солог нэг гэл Boundless-ны манатай болсон. Гэхдээ алж чадах уу гэдэг маш чухал асуудал. Харангуулсан модон дээр гарсан бууж ирэх мана байхгүй. Бууж ирэх мана байхгүй. Stomp хийж байгаа. Stomp хийж байгаа TP out хийх гэсэн. Амтсангүй. Үсрэгт нь шууд stomplах байсан. Тэгсэн бол амжих байсан да. Rams дээтэл дээр аюул бол байхгүй. Rams өөрөө л ер нь юу ачихгүй л өөрийнхөө геймийг хийж ирүүлчихгүй. He's getting some insanely big kills like first to one top now one bottom. Sumail. Some good timings on the level 6s of course. Okay, let's talk about Kiyotaka and his build. Тай зүгээр body block хийгээд байхгүй юу гэж хичээж байгаа нь тэр шүү дээ. Move speed илүүтэй хажуугаар нь тойрчлоо шүү дээ. Какатай бас position болооцолдог байсан юм уу? Ээг какатай бол би position болооцолдох. Mative-тэй бол яг нилээд буулаа. Тэгэхээр тэр үедээ Амрийн зэс. Я Kn1Fe хийсэн Kiyotaka эндээс үгсэн л гэж орж ирж байна да. Kiyotaka-гийн хувьд бол үгсэн ч гэсэн хамаагүй 6 өрцөн нэмээд бараг даагартай болчихж байгаа юм байна. Kiyotaka дээр одоо л яаж ч их тоглосон хоёр захийнхаа лин дээр тавартаг ойрхон тоглолтуудыг хийж. Олд Sumail дабл киллийг хийсэн. Килл авч байгаа нь илүү ашигтай үстэй. Үгүй шүү дээ. Саяны MK-гийн килл 235 голд авч байгаа шүү дээ. Зөрөөд тэр цоолог өгчих хооронд тавар дээр нэг хороо зэрэг өгсөн шүү дээ. Тэр нэг хороо зэрэг чинь бас 230 хэдэн гол. 240 хэдэн голд болдог. What's after Blink for Tinker? The most general build I see is just Blink Shiva. Like you go Blink Shiva, then maybe BKB if you have to into the overwhelming Blink E-Blade. And just kind of. I mean, we'll see. Я Tinker Blinkтэй болсон. Ингэснээр бол тавартай ойрхон акшн их боломжгүй болдог. Tinker-ийн хувьд бол фарм дах потенциал муудсан. За байж байгаа юм. Экостом пич азаа үзнэ. Хожгоо сайд степ ойлуулна. Заунж байгаа юм байна. Антарес ягаад бие үзүүлчих вэ? Хомелийн хувьд бол Sleight of Fist Searing Chains-ний маанаагүй. Тиймээс бол болио гэдэг хоол орж ирсэн. Kiyotaka урж ирлээ. Дот бичлээ зүгээр сах. Голын тоорыг хүчилж авна гинэ. Голын тоор байхгүй болчвол Tinker зөвхөн захтаа тоглоно. Ой сонголт. За нөгөө нэг хідүүлээ нэг их орж ирдгүү болохоор Tinker эффектийн тухай ярьцгаая. Харамдах потенциал байхгүй, March of Machines байхгүй болсон. Лэндээ бол Riyadh нэлээ удаа ашиглан 1 level дээр Riyadh 2 удаа лазер хийж wave clear хийн. Нэг хороо зэрэг авахын тулд болохоор тэгэхээр 7 секунд зарцуулж ийн гэсэн үг.
Тэгээд буцаад харьчаад ирнэ гэх мэтлэн бараг 10 секунд болж байгааз. Тэр Tinker гэдэг баатар левел нэмэхэд маш хэцүү болсон. Тийм ч болохоор нөгөө нэг саппорттой таун булаацалдаг баатар шүү дээ. Wisdom авдаг. За энд антарис эвгүй байдалтай өгч байгаа хаа. Нөмөлийг акшн хийж яхад энд бол хинч контестлахгүй байгаа. Шалтгаан нь багта Tinkerтэй. Нөгөө талдаа морфтой, нөгөө талдаа энигматай. Гурван баатар нь гуруулаа суудаг, айтем авдаг, айтем хэрэгтэй. Даач баатрууд. Солоос энд харагдсан, солоос тэгэхээр үхэн. Ер нь бол Эмбер харагдсан газараас шууд зүхтах ёстой. Ямарваа нэгэн байдлаар тааруулуу, дайвлж орж ирэхгүй бол лайк шийх боломжгүй гэсэн үг юм. Энэ тоглолт дээр. Харин Эмбертэй нийлээд голын таврыг авцсан болохоор энэ хоёр талын жижиг арай дээр амар их кил болоод байгаа. Тавар дээр акшн их юм бол арай өөртөө баларна. Тэрийг бол мэдээд байгаа. Тимээс Астрынхан Эдлийн тавар, Доотлын тавар руу бол маш урд яарвчилж бол дайрсангүй. Меро эндээс эхний айтмаараа мек аавна гэсэн бодлоо. Tinker чадахгүй гинэ. Tinker-ийн айтем тайминг чи ер нь 18 левел хүрээд за дээрээс нь Shiva авснаас ирд юм да тэр. Яг одоогор бол Tinker угаасаа юу ч хийж чадахгүй. Яг гейм нь гоё таарж марж орж ирээд айлынх нь буруу дайвлж маявуулахгүй бол Tinker ер нь ийм гоё отор биш юм. Тийм ч болохоор нөгөө Tinker pub дээр их авагддаг мөртлөө Frost Zen дээр них авагддаг. Дээрээс нь авагдах юм бол дандаа сүүлчийн 2 пикээр авагддаг отор. Kyotka эндээс Hurricane-аар хүнээ аварцсан. Яа, Black Hole-ыг алчих боломжтой. Spear орж ирсэн замаас нь булаалгацсан. Алсан уу? Алсан. Нөгөө талаас Black Hole-ыг нь авчлаа. Rubik Black Hole-той. Гэтэ манаг өгдөг мэдээллийг нь авцсан байгаад байгаа. Rubik гэдэг баатар нэг левелтэй байгаа ultimate skill буюу spell steal-н дээрээс ганцхан удаа Black Hole гэдэг баатар. Ганцхан удаа. Яагаад вэ гэхээр spell steal-ийнх нь duration 180 секунд, Black Hole-ны cooldown 165 секунд, Black Hole-ны нэг левелтэй cooldown 180 секунд байдаг. 15 секундны gapтай. Rubik Black Hole бол одоо өстө өмхий хүртэл хадгалж байгаа зангилгын мөчт хийн гэж хичээж байгаа та. Энд энигма бууж байгаа мэдээлэл авсангүй л дээ. Eco Stamp-д ч гэсэн өөр орчлоо. Remnant-а тавиад шууд шийдэх хэрэгтэй байсан баха энд. Tinker ер нь ацэро штэ гинэ. Яг ер нь муухагаар бол тийм. Ацэро. Kyotka-гийн Tinker амар л гэдэг. Ер нь ямар ч Tinker момент нь гарч ирвэл амар, ямар ч Tinker гейм нь таарахгүй бол GG батар штэ guys. Ямар ч Tinker. Өөрөө л бүр амар мэдрэл муутай юм шиг бие өгж өгөхөд идэг бол бүх Tinker амар. Гүлийн бикер оржсэн Tinker гэдэг батар чам. Фикт нугасаа дэндүү батар. Энэ Tinker ингээл геймнээс гарч байгаа юм да чаваас Black Hole хийсэн. Өндөг дарагдсан. Энд арай л гүнзгий давилаад ах шиг байна да. Kyotka 2 скил нээж байхгүй байна. Өндөгнөөсөө статж байгаа байна. Slide of Feast Tinker-ийг дуусгасан. Remnant дээрээс бууж ирсэн. Энд 2 спорт нийлж байгаа. Siamese-ийг алчиж байгаа юм байна. Antares ална гэсэн бодолтой явжсэн. Somel тэндээс Ramsey хоол болох нь үсэн чгүй аа. Амьд үлдсэн. Хоёр талаасаа нэг баатараас солилцсон. Нэг талаас Rubik, нөгөө талаас Tinker. Kyotka-гийн гейм бол бүр яг л сүрэл мөхлийн ирмэг дээр явж байна да. Нэг л өдөр Дайны хамгийн сүлд нь үлдээд нэг л өдөр маш өндөр XP-тэй батрыг соолоо ална гэж найдсан. Tinker is still kind of nasty. Like if you can give him some stacks, Solo is working on that a little bit, but if he's just gonna keep going mid and they just pick on him, then it's more on like his team later to carry it. Стримээ унтраага шинээр гисэн ч манай YouTube-ийг бүгд орж ирэхгүй. Энэ гарч явсан хүмүүсээ дуудаж ирээрэй guys. YouTube-ийнхэн байна. Яаж хийж байгаа YouTube-ийнхаа хүмүүсийг ихсгээрэй. Facebook-ийнхэн маань шеэрлсэн тий. Хамгийн сүүл Tinker аваад 20 минутанд GG гэвчлээ тий. Тоглолт Doom орж ирсэн. Rubik Doom-ыг нь авахгүй байгаадах юм скиллийг авцсан байсан болов уу? Sorchid ирт дарцсан гэж бодсон юм болов уу? Тэгвэл Sorchid ирт жоохон дарааг уудсан да. Rubik Монголд руу шаасан байх. Монголын тоглолцоог тий. Бүгэлж өөрсөн байх шалтгаан байгаа л юм байна. Ой, манай subscribers 1000 хүрж байгаа юм байлээ шүү дээ. YouTube нэг 1000 subs ямар хэцүү үг вэ чи ядарч ядж байгаа. Subscribersтай болж байгаа юм байлээ. Subscribe хийсэн үгүйгээ шалгаарай guys. За enigma дээр action болсон. Black Hole байхгүй. Megтэй. За тэгтээ дарж амжихгүй. Stomp явагдаж байна да. Энэ бол яг уу болох ёстой момент. Угаасаа л болох байсан үйлдэл. За skill-ийг нь авсан. Adaptive strike авчвуу эсвэл attribute gain авчвуу гэсэн чи waveform авсан юм биш хүүх. Waveform-ны damage орж ирэхдээ Slide of Feast-ний damage давхар орж ирсэн. Antares-ыг аль гэсэн бодолтой ардтал дээр нь Phoenix-ийн өндөг задарсан. Triple kill. Stack-ийг нь авж гин.
Ёо ямар амар акшн болчих. Энэ тинкрийг хардаа ивээ чааваас ээж аваас 14 вистом аваад тэгээд 8 левелтэй гэж. Өнөгтэй. YouTube 12 цаг гэсэн Facebook 8 цаг байхгүй. Facebook зогсох гэсэн. Тэгээд зогсоочлоо штэ. Яа сая морфлинг амар тооцоолоогүй дэмжин дээр унчлаа. Тоглолт бол нэг талтаа болоод шүү астрынхын ер нь. For 9 pandas, the biggest things you have going for yourself is that some black hole as Solo gonna get back into his very normal position with the one knee up. Энэ л таталтаа хийж байгаа шүүгээ. I thought this greedy draft might actually work out for them, but then they somehow get greedier 4v5 and take the fight and get punished super hard. Very likely that they're gonna play. Big guys, энэ тентхий мэддэг Dota-гийн групп ч юм эсвэл Dota үздэг хүмүүс дэр. YouTube-ийнхаа линкийг тавьмаар байгаа шүү. YouTube-ыг одоо яаж юу гэдэг промошн хийдгийг үнэхээр л мэдэх байна. Одоо би YouTube дээр бол пэйжтэй болоод баг анх их сар марлуулах гэж юм уу яаж. YouTube чи хизээ нэгдлээ. Тэгээ би суулаа. Нэг сар ч гэж 7 хоног жагаал юм байна шүү дээ гүндээ. Тиймээс яаж промошн хийдгийг үнэхээр мэдэхгүй байгаа. Та линкийг нь аваад энэ тэн тавьдаг юм уу? Ололоо улам л олон үдцсэн асуултнууд, улам л олон үдцсэн хариултнууд, улам л гоё тоглолтууд гарч ирэх бах та. Тэгээ спир орж ирсэн God's Rebuke дээр зогсоосон. Хамгийн чухал нь бол яг тэр тайминг дээр нь атрибьютээ бол шахацсан байгаа. Тиймээс алж чадахгүй. Rubik ямар гоё скил хулгайлч байна. Morphling-ээс энэ скиллийг хулгайлна гэдэг бараг л боломжгүй зүйл байдаг таа үг нь. Ихэнхдээ урсчихтай adaptive strike хийдэг. Эсвэл бол бусад үед нь бол атрибьютээ шахацсан явж идэг. Waveform авж байгаа ер нь тийм тохиолдолд цөөхөн шүү waveform авдаг. Яа, юулж байгаа спир санрын дээрээсээ бол соло дээр телекнесис. Марс яга цатал дээр гарч ив. Дараагийн тарагт одоо харъя гэсэн бодолтой арена босгох гол шиг боллоо. Монголчууд залхуу линкэн дээр дарж ордог үг. Та нар залхуу бишээ тэгээд баттгаад юу нэг лайк дарж аач тэгвэл. Харъя л да. Ямар залхуу биш. Сүмэл Санжкаятай болж байгаа Мэлстромтой. Дотли арайг нь эзэлж фарандаа дэ гэсэн кол мэдрэмжийг авсан. Мэро эндээс амар гоё булан руу ороод хийгдэжлээ. Нэмэлт мапны талбар руу. Айк боллаа гинэ. Ийм л зүм байж. Definitely not. They have some very scary heroes that do scale well into the late game. Yeah. Enigma, Doom, arguably some of the best late game heroes in the entire game, but this is where I also like some of these item builds coming out. The Orb of Corrosion, Midas Death. Юу болж байна? Just speed up the pace of the game. Дидлийн тавар дээр тоглоно. See Kaka not buying his shard yet. Actually changes his mind and is going for Glimmer just because Метор унсан. Дидлийн тавар бол унж байгаа. Ер нь Tinker-тэй баг tier 2 маяр дээр ч нэг тоглохгүй тий. High ground defense нь л сайн. Одоохондоо яж Tinker гэдэг баатрын эффект нь ерөөс огт гарч ирж амжаагүй байгаа. Which of course all he's gonna do in this game is go in 15-6 set up your Wukong's command as well, and I mean this is pretty damn good Mars game. they haven't even had to bother with the Wukongs this game. Yeah, I don't think it's been used yet, has it? I don't think so. Kiyotaka continuing to convey to the other side of the map. Unlucky for Miero, he did not get the Philly Stone. I feel like your win rate increases by like at least 10% when you get that, but he's got the Gossamer Cape. They're scanned out right now, so 9pan is aware. But Monet, they might still find Antares anyway. He gets one more Devour before he meets his untimely death. Right, everyone TP around, go farm lanes. Yep, it's time. Дүүмиг бол алт. Takes a little bit of a while here, but eventually brought down. And they could start thinking about Roche with that Deso. And they have Orb of Destruction on Sumail as well. After doing a nice job moving on the map, they did drop this ward earlier down bottom, which gave them this kill now. Instantly, they go back to top to another lane ward they have here behind Solo. So he's gonna have to walk Tinker спорт боллоо гинэ. Ийм л баатартай гол нь ийм баатар л та. XXS
gets a bit of vision, but not a good angle for him. Not a ward for 9 pandas drop. It's so important that you get wards out that Тинкер ер нь тэгээд яаж ч геймгүй болсон. Гол нь айтем тайминг нь л гараад ирчих юм бол дай болдог баатар л та. Тинкерийг өшөө илүү прешрлэх ёстой л байгаад байна. Стрээ хувьд бол өшөө илүү прешрлж чадна яг одоо бол уг нь. Эмбер нь утгагүй болсон. Монки нь бас нилээ айтемтай. Марсаас бол баг нийт вортой байгаа. Тоотал төр морфос скиллийг нь авсан. Юу авчваа? Та таглаадах юм аа. За. they might be waiting for a couple more levels. And Debut gain авсан юм. come bottom as right now. I mean, you have Phoenix and Monkey King, which is okay, but I would say you'd maybe want to sneak in. 23-ийн чавс баярлж байгааг нь хараад ойлмаар санагд. Don't have a medallion. Best damage. Им чи болсон шүү болсон. This might actually turn into a team. BKB авч амжааг байгаа Тинкер. 9 pandas. Юулны өдөөс бол дархлаа муутай. Defense matrix гин унтраач нь. Тиймээс морфос юу л орж ирсэн. Зөвхөн Тинкерийн өдөөс ч биш. Бусдынхын өдөөс арена орж ирсэн. Антарис блинктэд амжчихсан байгаад байгаа. Телекнессэн дээрээс бол арена дотор нь оруулсан. Нөгөө талаас өндөг орж ирсэн. Өндөг зогтсон болохоор Black Hole хийж чадахгүй. Антарис зугатааж байгаа яг өндө эргэж хараа байлдаж болно доо. Black Hole, Tinker бүх юм бэлэн. 9 pandas overall. Not able to chase any further, and I mean, Solo's going to be back in 15 seconds. So they could theoretically still defend this Roche attempt if Aster were to continue on. Yeah, looks like no, they're debating as Monet does ping it. Яа 21-ийн Wisdom руу. Аяа явчихж байгаа. Tinkerтэй өгсөй баха. Sure, you have the morph. Нөгөө талаас айлынх нь акшн хийж чадахгүй байгаа. He can bulwark. There's a meteor hammer. Гэхдээ өөртөө бас контестлж чадахгүй байгаа хамаагүй. Тиймээс Роша аваад эйдснийхээ тайминг дээр энэ эйдсний таймингыг л фарандаж өнгөрөх ёсгүй. Обжектив авч айлынхаа баатруудыг фарандах талбайг нь шахаж тоглох хэрэгтэй. Талбай эзэлж тоглох хэрэгтэй энэ удаа. Энэ эйдсний тайминг дээр. Of course. Yes, that's the plan. As they do have Elder Titan, by the way, They do. so that will help. Yeah. We learned that early in the game. 5 minutes in the game. Эйдсийг бол Мони авж байгаа. And Aegis for Monet going for the Scotty next. And yeah, XXS. Phoenix target л хайгаад байна да. A Гэвд. lot of times we see him go for maybe a Deso, maybe a refresher. Do you have any Цооло эндээс drama of endurance site-ыг биг байндаа жаа. go off on? Last time around I was wrong where I said they should go straight refresher, but this time around I'm gonna say it. Morph нөөж жог харагдаад. Morph ер нь энэ дэр контролгүй гейм дээ ер нь. You also already Morph саагаад эхлэх юм бол ер нь урталт нь саагдаг хүн байж ш Tinker бас саагдаг. Урталт нь саагдаг хүн 9 Pandas-ийн хувьд бол байгаагүй угаасаа ирлэг юм дээр сайн хардаа. Энигмаа гэдэг баатартай. Can make out of this Aegis. Клач баатар араас нь тоглоно. mentors and Тэгэхээр хин хизээ урд нь саагах вэ гэхээр Morphling бэлэн баснаар урталт нь саагах хэрэгтэй болж байгаа. Ер нь бол Morphling удахгүй бэлэн болчих юм бол Ignore Tinker ч гэсэн саагаад эхэлнэ гэсэн үг дээ. for the side. Tinker голоос зогтох хэрэгтэй. Are actually extremely good. Энэ левел хэдтэй байгаа юм бол одоо нэг 12 хүрж иж амжих юм болов. I guess it would be the Doom or the Elder Titan. Neither of which. I mean, the Тэг Doom их л мэднэ үстэй. Их тоглодог даг. Би ер нь Дотог их тоглодгоо. Дотогийн баатруудыг ер нь Elder Titans being a Элч баатрын ер нь гайгүй гадралчих баха. pandas do get there with some black hole, then you stomp into it, you remove all the armor from Ember and Monkey King. But overall, Гол нь нэг 9 pandas яг та гээд үзэгчдийн бас бодоход ийм л тээ. Та хэд бол ингээд сайхан өөрсдийнхөө тоглодог баатруудыг мэдээд нь штэ. Би чинь тэгүнгод тоглогч байсан хүн чинь багта драфт хийхэд бол нөгөө хэдээс мэдээлэл байгаа ш. Нөгөө хайрыг тоглодог хүмүүсээсээ ийм үед энэ яадгийг ингээд драфт хийхдээ тийм мэдлэгтэй байх хэрэгтэй болохоор ер нь баатруудыг ер нь бүгдийг нь гадралчих. 9 Pan is doing a pretty good job at disengaging. You're right. It's only a 3k lead. It is against the Doom, so maybe it's slightly inflated, but or deflated, I guess. how many two illusions have been killed? Very important. YouTube хайг нь ABC Sport гэсэн YouTube байгаа шүү. Philosopher's stones we have on both sides. We have one on Doom. Only a 1 for 1. Би Астр ер нь мата контролд чадахгүй л байгаа юм. Гэхдээ яг чадахгүй ч гэж хэлж болохгүй л дээ. Голын тавар 2-ыг авчлаа. Одоо дахиад доотлын тавар 1 2 гээд 6 таварыг нь авчих юм бол ер нь бол айлынхныхаа хашаанд нь хийн. Гэхдээ энэ пачин дээр хашаанд орохоо болцсон. Яагаад вэ гэхээр нэмэлт маптай болсон. Нэмэлт мапаар шургаж гүгээд вэвийг нь гаргаад ингээд л фарм дадах боломжтой болсон. Тиймээс одоо бол маш их мапны мэдээлэл хэрэгтэй болсон байгаа. Axe and like going into the backlines, he can ruin all of these heroes. And we've touched on the Axe shard before. If he gets it on Kiyotaka, his blink will always be cancelled. Yep. Tinker шиватай болсон. Фармтахад тухтай болж дээ. After blank after
Ятака билингцэн. Хөөй! Kiyotaka playing very Йоо цагаараа авч. Хөөй! Цагаараа авчлаа. able to get out this. Rocket хийж ийн хөөй. Галзуу хог типитх юм болов гэсэн чи rocket хийж амар Infernal Blade will stun for өөртөө ихтэй өндөр царайлаг юм бэ энэ ч тоо. Hey boundless дуулсан бол тэгэл сөөрөн дээрээ нам нүцтэй. Exotic boundless бол boundless хийчих юм бол нөгөө юуг нь арилгах чинь defense matrix-ыг нь арилгах чинь айгүй юу гэдэг блинкний damage блинкэн damage аваад 3 секундны cool down-та тэгэл 3 секунд тэндээ step pro am stack л бол. Үй эмбертэй тарцсан. Эмбер бол гэхдээ шууд орж ирээ зогсоож бол чадахгүй. Нэг удаа chain хийсэн байгаа. Matrix нь онтрongоо типичингууд яаж чаддаггүй эмбер бол. Арена боссон. Waveform-ыг гарсан. 20 секундны cool down-тай скиллийг XXS юу ч болоогүй юм шиг дарлаа да. Нөгөө талаас өөрсөндөө AIDS-тэй байгаад байгаа. AIDS нь дуусахад бас 90 секунд. Тэгэхээр Марси аренаг хүлээх үү, AIDS-тэй байгаад акшн хийх үү гэдэг сонголтыг яг одоо Астри 2 спорт бол бодож гаргаж явах хэрэгтэй. Какагийн хувьд бол хамаагүй дүүмэс нэхлээ алчи гэдэг кол орж ирж магадгүй. Яагаад тэгэхээр кака энэ тоглолтын дээр Enigma гэдэг батрыг black hole хийлгэхгүй байгаа хамгийн чухал эффект нь кака дээр байна. Өндгөлдсөн байгаа ариад нь бол өндөг зөгтөг хүн байхгүй. Тиймээс тэр ариагаас зугтах хэрэгтэй болж байгаа. Нэмээд өндөгөө хамгаалах Марстай. Нөгөө талынх нь өндөг зөх ганцхан үн Morphling ranged батар. Маш хэцүү. Defense Matrix гэдэг нь яг л Абдоны апотик шилжиг ер нь бол нэмэлт цус гаргаж ирдэг гэсэн. Баазар. Тэгэнгүүтээ унтраагүй байхдаа status resistance. Абдоны апотик шилд болохоор strong dispel тийм ээ. Станигийн сэрэ. Ийм л хоёр зөрүүтэй. High grounding is just still so hard into this dire draft. Can't just really get in there. I would say you wait for this Sumail axe to just start bing bonging around the map. You just get in the backlines of them. Screw with the ET, screw with the Enigma. Now Bing Bong are next. That's the next series. Очноо guys, айлд ганц л морф байна. Талцсан болцсон үзээд байгаа та нар чи хөөх. Ганцхан морф бол байхгүй шүү guys. Тоглолт удвал айгүй хэцүү шүү Астрийн фэнүүд. Яг үннийг л хэлээ би бодд үн. За, Spirit гэж оролцсон. Амжилтгүй. Соолоогоор авцсан. Нөгөө талаас Enigma гэдэг батар удаандаа бас маш хүчтэй болчихдгийг штэ. За тэндээс Санрын орж ирсэн. Соолог ультимейтэн дээрээс байлт гэсэн бодлоо Рамзес гарч явах хэвээр. За бүх юм алдлаа да. Монигийн Wukens command арена босцсон. Өндгөөл ашиглаагүй. Бусад бүх скил нь ашиглагдсан. Tinker-ийг дээр барина гэж байна. Барьж чадахгүй. За Tinker гараад явсан. Snow гэсэн чинь гарсангүй. Гэхдээ гарчиж байгаа юм шиг байна. Бид ч болно. Phoenix үрээд ирсэн юу лтэй. За Mars удахгүй гарч ирнэ. За Tinker бол өгч байгаа юм байна да. Юу лтэй. Яанса Tinker-ийг алсан. Сайн мэдээ Астрид. Нэгдүгээр Tinker удахгүй хэлсэн шүү дээ. Tinker 18 хүрээд 3 айтем авцсан байхад хангалттай акшн хийдэг баатар. Нөгөө талаас Enigma удахгүй биш дээ. Black Hole хийгээд BKB дараад Link-ын дараад эхлэвэл бас айгүй хэцүү. Хэдий өндгөлсөн байсан ч гэсэн тэгээ яах вэ? Итгэн секундын хугацаанд ч гэсэн. Өндөгчин бас нөгөө нэг шууд эффектлдэг скил биш. Хүлээгдэг шүү дээ. Агаар дээр хүлээдэг шүү дээ тесэртлээ. Бис тэр оронд нь бол маш их юм хийж болох хаа. 9 Pandas ер нь бол удаандаа ханчч магадгүй гэсэн мэдрэмж төрөөдлөө. To just like fight and keep people locked down, and that is generally just gonna be Nero's job on his own. He's gonna have to come in big with some black holes. Yeah, well, he is getting the farm to be able to afford him decent chance at it. Давистмо хадгалж Tinker-тэй өгсөн. Tinker хэд хүрээд 17. Удахгүй 18. Тэгээд BKB. Tinker бэлэн болоход дахиад 2 минут л дутуу байна да. Миний харж байгаагаар. Нөгөө талаас 2 минут гэдэг нь маш их хугацаа. Бас дээрээс нь тайминг нь гоё таарж байгаа юм байна. Рошон бол минутын дараа төрнө. Tinker-ийн хувьд бол item timing нь эвлэн ч гэсэн бэлэн болоход 2 минут дутуу. 2 минут гэсэн чи гараад ирлээ үе. Хаанаас стак авч юу? Яг үндэ Рошон баг цагаараа төрсөн ч гэсэн Tinker акшн ихт бэлэн болчихж байгаа юм байна. Чамдамнаас бусд BKB авч чамдам нь юу? Ити юм уу?
is BKB on Tinker? Энд хоёр дээр стар ороод ирсэн. Tinker бууж ирж байна. Tinker ягаад энд акшн хийдэг вүлээ? Shiva Scott-ыг зараад мэдээллийг нь авсан. Phoenix-ийг өндөглүүлэхгүйгээр алж эхэлж байгаа юм байна. Нөгөө талаас дүүмч гэсэн үг гэж байгаа. Phoenix-ийг алах уу? Алсан. Black-Hole орж ирсэн, өндөг байхгүй. Black-Hole-н дээрээс шууд Mars-ыг алдсан. BKB дарцсан Tinker байлт гэсэн бодолтой Mon ажилтныг үз TP out хийхгүй өөрөө өглөө. За Mon-ыгаараа явсан. Doom-ийн buyback гэхдээ хэрэггүй дарагчлаа. Нөгөө талаас Сумэл эндээс бүр TP-гүү, нэмээд манаагүй. Гэхдээ хайж бол чадахгүй юм байна. Doom-ийн buyback өстой хэрэггүй дарагчлаа. За энэ акшнаас бодвол ер нь 9 Pandas-ийн их юм хожаагүй. Хоёр талаасаа 1200 голд. Гэхдээ үдж байгаа бидний хувьд л юм хожаагүй. Тоглож байгаа хүмүүсийн хувьд бол амар том зүйл хайдсан. Юу вэ гэхээр айлдаа айц мэдрүүлж байна. Астрийнхан бол одоо айц мэдэрч эхэлсэн шүү. 9 Pandas-ийн ер нь акшн хийж чадхаар төрлийн болцсон юм байна гэдэг мэдээллийг авчиж байгаа. Энэ бол маш их трейд, маш их прешэр болж байгаа доо Астрийнханд. Just because you got off the buyback, Doom and Black Hole, so now you can try to play fast, especially if this Roshan has this low of a respawn timer. Yeah, true. За, Tinker. Манаа нь хүрдэггүй болохоор эхэлж Kai авдаг. They are not cheating. Юуны төрөнд бол Kai аавна. Хойноос нь юу авахыг бол хэлж мэдэхгүй. Магадгүй Ember дээр контрол дутж байгаа болохоор Hex давцсан ч болохоор геймаар. You get that feeling. I think Roche is going to come. We actually saw that early in the tournament. It's like if somebody's pinging Roche, it's like it could have been up in 5 seconds, and it was a 3-minute spawn time. So not always correct. Guys, энэ хооронд хэдүүлээ. Овоод ажгүй олол олцсон биш. Facebook, YouTube нийлээ 500 үрчиж. Facebook-ийн реакшнаа дарсан үгүйгээ шалгаад шеэрэ хийгээд яа. Амар лайтай тэ нэг. Сүултээ би хүртэл хэлсээр байгаа залхаж. Та нар залхаж гин үү? Та надаар хэлүүлэхгүй дардаг болчихвол би ингэхгүй л дээ. YouTube хэдэн лайктай нь хар. 300 бараг 40. Би бүртгүүл. Дөрвөн лайктай. Дараарай. За, алив. Echo Stamp орж ирсэн. Акшн хийж чадахгүй хүчиж байгаа юм байна. Астрийн 3 оц байх юм гин. Астрийн оц 3 байх юм гинэ. Хүмүүс Dota ойлгодог болсон шүү дээ бороо. Хүмүүс Dota ойлгодог болсон. 9 Pandas удаадах юм бол ялах гээд байна гэдэг мэдрэмжийг авдаг болсон. Tinker-тэй high ground маш хүчтэй нэгдүгээрт. Хоёрдугаарт late game орох юм бол 9 Pandas илүү гэдгийг хүн ойлгоод байна шүү дээ. Тэр Астрийн оц нь өндөр байгаа даа. Гараад л байдэн шүү дээ. Маш сайн баярлалаа. ESGO дууссан орж ирж гинэ гэнэ. Окей. Tinker-ийн ulti BKB refresh хийхгүй. BKB refresh хийхгүй. Refresh хийхгүй. Madness refresh хийхгүй. Meteor refresh хийхгүй. Refreshlэгддэггүй айтемнууд гэж бас байна. YouTube нэр нь юу юм гинэ? Хүй хай бүүж. Юу байна? YouTube нэр нь Abyss Esport гэдэг YouTube байгаа. Facebook description хэсэг дээр бас Улц гой тоглолоо киш. CS гэж байгаа байна. За sorry. Honestly, at this point with how the game is going, maybe you just wait for the third Roche. You just get because you know they're not coming. That's true. All right, well we can count on that in about 8+ minutes. Aster just going to continue Ай бүүж. take out all these wards. They know Миний нервийг лайваар хэлээд. Pandas want to try to Яаж ягаан би тулгаа юм ч тэгж болдг юм. Өөр яг 2-0-оор хажиж харсан. Kiyotaka. He's also starting Хажууд төмөс битэлсэн. Ёй л гэл үзэдлээ. I guess that's for the nullifier that's coming up. More than anything. Well, I think I thought Эди лейт амир чи early ийм сугарсан юм чи эвгүйч ring задлаад л гинэ. Late гэдэг чинь бороо ер нь бүгд айтемтай болсон үеийг л хэлж байгаа бах та. Late game гэхээр бүгдээрээ ер нь early сугарсан ч гэсэн item авчихна. Early game-ийн давуу тал яаж гардаг вэ гэхээр level, item, map эзлэлт. Энэ гурван зүйлээр л гарна. Хэрэгсөө early game-ийг давуу талыг нь гаргах нь. Level-ийн зөрүү, item-ийн зөрүү, map эзлэлт. Илүү талбай тоглолт. Тэгэл болоо. changed his heart over the course of the last couple months, it seems. the level 20 talent on Tinker is really annoying. The fact that you get 25% cooldown reduction just from, having a spell on Анх юм аа тэр. is Pretty strong. 50-50. Яаж тэнэгтгэрээ Tinker-ийг нөө өгдөг байна гэнэ. Гү Tinker бүр баларсан шүү дээ бор. Tinker байгааг бол өөр баатар байсан бол бүр эрлэгээч авч чадахгүй ч биш магадгүй байсан байж магадгүй шүү. having a lower channel time can be quite good for you. Энэ тим юм байхгүй гээс ер нь энэ бодлоо март. Level 50
Нэг хүн нэг баатрыг авчих юм бол баттай хождог гэсэн юм ерөөсөй байхгүй юм чи. Доото. He's getting. It's not of his hero. Багийн тоглоом, багаас хамааралтай, хөдөлгөөнөөс хамааралтай. How they've been playing so passively. As all his bros Гол нь Астрын өөрсдийнх нь хүсчихсэн зүйлс нь ерөөсөй болсонгүй. get all the gold. Tormentor, Aster stealing it. Морф шарж яад ингэ стандулсан байхдаа атрибьютыг шилжүүл. Might get it. Үе. The spirit Торментор авах гэжсэн чинь This is how scary. Итигийн Астрал степ орж ирсэн чи болчихж байгаа юм байна. Торментор хамгаалчлаа. Тэр оронд Тинкер дээтэл дээр нь Торментор аваад нөгөө юу хийгээд найд энд. Imagine being Том юуг нь Ancient Tin фармж байгаа. spirit. Тинкерч авч чадахгүй дээ гайхлаа шүү. Team of heroes scared of those two things. not so male though. За соло. Solo is Соло. so many remnants Солог алсан. just do so much with this. Солог алахын тэлтгтээ Сомелес 4 ремнант ашиглагдлаа. He's going in, doing all the right things for his team. As yeah, for a moment I had to check Ramsey's inventory because he has a mask of madness. But of course it's only За Тинкер more bit явсан. building into the butterfly. Соло бол нэг утахгүй төрж байна. 5 минутны дайтай. Aegis Cheese-ийг бол Monkey юу хоёр авцсан. Хүү Antares Blink дээрээсээ BKB TP аваад амжилттай. Block of cheese. Аюулгүй байдлын үдээс бол BKB авчлаа. Tell Roach to do that. Which they won't. I think 9 need tier 5 items to kill Roche. Well, maybe Sumail will drop his cheese so that they can create the first block of cheese in the competitive. 8 гэдэг нь урт тайм гэж ойлгоод байгаа. Үз. Only a couple $1 million on the line. You know, Yeah. no big deal. Is there anything that you Ямар флинг дараагийн айтны сонголтоор Butterfly гэдэг айт. can speed up the game? I guess not really. Like there's no way you're gonna go for some Aghanim Scepter and like some Satanic Hook. You just go hit the tier 3. Just gonna have to continue to play the map like this. But 9 Panda, 36 minutes. This is their time. Монгол Dota хэрвээ ер нь боломж юм уу? Азтай бол дайжгүй шүү. Sure they don't want to Азууд бол ер нь longer. яг хаа Depends on Ramsey. манайд энэ хим энийг үзэхээр хол харагдаж байна. Has a minute. Энэ байгаа. Халуун. Халуун малааныг үзэхээр хол харагдаж байна. Тэрнээс бусд нь бол бусд нь тир 1 тир 2 гэлтгүй бүгд тэр ер нь ойролцоо гэж бодоод идэв шүү. Ер нь Just gets his octarine, which means he's not gonna have buyback. Not even remotely close. Аз Dota ер нь яг гоцгойд хідэн л гоцгойд болохоос бусд нь бол жоохон If anyone else finds the room, шээс талда. Be spotted thanks to his Shiva's pushing shenanigans. Oh, Monet on the streets. Did they actually За энд акшн бот. Өө модноос унгаач. Ее халаг. За нөгөө талаас өндөг зогтсон. Огрсил дотн дээрээс гараад явцсан. Нөгөө талаас дүүм шууд дүүмээ хэрглэж чадахгүй хүчиж байгаа юм байна. Моны модноос унаад хүчиж байгаа юм байна. Ринг задлсан V форм дээрээс гарч болно. XXS-тэй main fight хийсэн V форм дээрээс гарах гэж явсан. Тэнд сооло гариг андуурсан явж байна. Black hole их боломжтой. Black hole хийх нү? Хийсэнгүү. Malifacen дээрээс байлтгсан модалтай арт дээр нь Tinker орж ирсэн. BKB дараад Monkey King-ийг Ring дээр нь харцсан. Tinker гэдэг батх чи энэ шүү дээ. Riyadh дарж ягаад какаг дахиад алан тодорхой хоёрыг double kill Kyoto-гаас орж ирсэн. Black Hole хийж ягаад Ember-ийг алах боломжтой гэсэн чи Ember гараад Ember тийм үхээд Ember-ийг алсан cameraman атцаа харуулад байгаа юм бэ. What is he doing there? Ember сая бараг талцснаасаа үхтлээ энд байлаа шүү. Яагаад байж вэ? Яагаад харуулсангүй? gets in this game gives him like 2,000. Манай cameraman яаж байгаа юм бэ сая? Shard, man. I'm telling Ой гэм юусаа харуулсангүй. you, insane. За 9 Pandas хамаагүй л болоод эхэлж. Timing here for 9 Pandas as they strike back. Kiyotaka just going ham. How did they find Monet? Was it Midnight Pulse? Yeah, Midnight Pulse on the trees. За тэр 3 зөхөд эхэлсэн. 4-second stun started that fight for free. Яа плед. Оо Hex авч. За хэлээгүй юу? Нөгөөх чи Hex авнаа гэж. Hexтэй болсон байна. They're gonna force his fortification. Black Hole хэрэглэхгүй дайна авчлаа сая. Харин тий яаж алаад байгааг би юу ойлгосонгүй. Black Hole хэрэглэхгүй болчих. Өө стамтцсан. Ой гэлтэн хоёрыг алцлаа. Наа чи айлын төв Kyoto андуураад байна. Та 50 бай. Таны талхаа шоу байна ч юу вэ? Aster only 2 alive with Аурэлмэн орж ирэл энэ Tinker тулчлаа. 9 Pandas. If they have Hello Tinker. continue on uncontested. Back to the game. Uh-oh. I don't think Aster feel any good about all of this. Just suddenly the entire game flipped. They take your Fountain дээр нь алцлаа. you in your fountain. You still А энэ гейм ч нилээ хэцүү болсон да Астрихны хувьд. This is filthy. That's the 25 talent being ET put to work Tinker, as baby. well. Fountain биш Phantom гинэ. За sorry. Яа за уучлаарай хүлдээ намайг ингэж хэлдэг. Fortification for quite a while on Aster's side. They do have buyback on the X. 9 Pandas угаасаа хэвтээгээс амар шаадаг юм аа. За. Айд миний илэг бөөрийг жоо хавгаалчих болдгүй юм уу? Ямар хэцүү юм бэ? Waddling his way over as well. Арай л амар өдцөн хүмүүс байх юм аа. initiator now with all his Орой минь арилжаа. BKB. You have your own hex. Oh, this guy's Tinker is just. Энэ нэг Tinker миний нэг таньдаг дүүгийн Tinker-ээс муу юм аа гинэ. Ай, за баярлаа. Тэр нь ч бас хайшаа юм бэ? Би ч бас жоохон том болсон. Ийм үгэнд бол гошхорхгүй. The range tracks doesn't count.
minute and 1 fight and 1 kill for Ramses. That's what he's on the board. He's 1-1-0. Congratulations, Ramses. You've shown up За Цэнэглэлт таталт байнга хийвэж байгаа шүү. YouTube нь болохоор ABC Sport гэсэн. for you to kill, apparently. Тэр оноо. He's got a satanic now as well. Ooh, Aster are gonna be feeling the pressure at this point right now. There is the nullifier coming out soon for Monet. So Sumail, he had the cheese pop.Ооны амар байдаг байсан дуусчдаг ялагдахаараа муу гэсэн үг юм уу? Хоёр отагийн ер нь бичиж байгаа юмнууд. Арай л нэг ота гэдэг тоглоом арай л нэг сингл плеер тоглоом шиг л бодоод байгаа. 100 мамаа маш их. Өөрөө л зүг байвал болчихдаг юм шиг. 10 хүний тархитлагаа ажиллаад 10 хүний хөдөлгөөн 10 хүний байнгын давтагдчихгүй дахиж хизээж давтагдахгүй үйлдэлүүд яваад тэр болгон дээрээс нь чигтэй байдлаар өөрсөндөө коэффициентийг эргүүл амар хэцүү юм шүү дээ. Байнга л муу шаагаад байна шүү дээ. Моны өмнө амар харагдаад байдаг гэсэн шалтгаан нь үннийг хэлэх үү? Стрим мэдэн өөр хүн байсан байхгүй юу? Өмөл байгаагүй. Өмөл орж ирэхээр одоо бол хамаг фокус одоо хардаг бол Астрийн 2 спорт байнга сүмэлтэй тоглоод байгаа юм шүү дээ. Моны тэнд яг л хаягдсан хөвгч. Биш үү? Энэ кастер бүр загинчих юм а тэг гинэ. Sorry, манайхан загнуулах дуртай байдгийг шүү. Найдаад идэв шүү. Тэгэд нэг тоглолт бүх тоглолтыг бүх цувралыг бүх тоглолтыг каст хийж байгаа guys. Их хуцах юм бол баг бүх тэмцээний бүх тоглолтыг каст хийн. Байнга каст бол явж л байна. Ер нь бол маш идэвхтэй байна сүүлийн үед. Моны хужаагийн номер 1 шүү гинэ. Окей. Занд акшн болох боломжтой эмбер эхэлж орж ирсэн. Антарисыг харъя гэсэн бодолтой Антарис шиг гараа явцсан. 2 баатар смокн дээрээс доотлол дээр акшн хийж болно гэж үзсэн. Ятка өндөр дээр гарсан хексцэн боловч Glimmerscape өмссөн. За эндээс Tinker гараа явцсан бол ардтал дээр нь Phoenix-гээ дүмтчихжээ. Phoenix-ийг дүмтсэн. Тэгэхээр одоо бол Tinker-ийг бариад авчих нөгөө талаас Kiyotaka BKB TP out хийх боломжтой гэсэн чинь гараад явцсан. Black Hole-н дээрээс юу хийж вэ сая? Black Hole яач вэ? Black Hole хийгээгүйсэн биш үү? Midnight Pulse-н дээрээс алж байгаа юм Марсыг. Phoenix-ийн buyback дээрээс Tinker унаад урцсан. Оо Tinker яаж унч юу? Дачхар нь дэнцсэн хог Kiyotaka BKB дээрээс TP out хийгээд болчих байсан чи тэнд үжиглэн гэж байгаа яг үндэ жүжиглчлээ. Багийнхаа хүмүүстэй л явуулчлаа. Tinker байсан бол сая шууд яв ураа ихцээ явж байгаа. Тата хараа. Окей. Дайнд Midnight Pulse-н дээрээс хүү Black Hole 3 дээр ороод ирчих хөөе. Ямар амар Black Hole вэ? Энд Root-н дээрээс Ember-ийг шууд алчлаа. Dispel байхгүйсэн. Dispel-сэн боловч BKB дээрээс Midnight Pulse-н дээрээс байлдаж жагаад Monkey-г нь алсан. Ember buyback хийгээд хурж ирэхэд багийнх нь хүмүүс алюшины зайлаад өгсөн. Dieback болсон. Mars dieback болсон. Ember ганцаараа Hex энд барьсан. Tinker-ийн solo kill орж ирсэн гэж юу? Дахиад Hex мана байхгүй. Soul Ring-н дээрээс Laser GG 9 пандас ялцсан гэж юу? Хөө 43. Ялцсан гэж юу? Манай prediction авч байгаа юм биш. Some of these CIS teams, the way they play the game and come back through these mid games, and I don't really know how they do it, but they just make it happen on the back of just playing the map beautifully. Kiyotaka Tinker, it's just honestly a beast. This guy did not even have an early game. No, he did not. I mean, his scoreline doesn't look that impressive. 6, 5, and 7. Nobody's scoreline. Not 9 Panthers. За nice game. I look at this scoreboard. Одоо нэг хэдхэн минут хэдүүлээ. Хов жив ярьж. Та хэд надтай хов жив ярихад бол би хов живний талаар нэлээ их мэдл. Хов жив ярьж ягаад дараагийнхаа гейм рүүгээ орно. Стрим бол тасл. Та гарч явах хүмүүс нь галс гараа явдаг хүмүүс нь галс зайлахаар нь хэдүүлээ. Ой, нууц юмнуудаа гоё юмнуудаа ярьцгаая. Хэдүүлээ өнөөдөр ямар юмны тухай нууц мэдээлэл ярих вэ guys аа? Ямар нууц ярьж эний нүрийг халаах вэ? This was Aster gonna be kicking themselves, although despite what felt like such an insurmountable lead for them, it was really not that much when you look at the net worth. So you got to give a lot of credit to 9 Pandas as they will be playing Talon in
a best of 3. I believe it will be tomorrow. So they have secured themselves, if I'm not mistaken, top 6. Yeah. And they've been playing extremely well. 9 Pandas сайн юм уу? Би та нарт аль дээрээс хойш хэлээд байгаа. Ер нь төрүүлэх магадaltaй багуудын тоонд Gaming Gladiator 9 Pandas тэгээд Waste нар орцсон байгаа шүү guys гэд лээдлээс. Godlike дуурсан уу? Мэдгүй байна. Noxy-гийн хөрмөн дээр тийм хүний хувийн чанартай нууц бишээ Dota-гийн нууцуудыг ярих гэдэг шүү дээ. Энэ тамир чи ийшээгээ удахгүй шилж ин энэ баг ингэж диспанд хийн. Энэ ийм байдаг, тэр нь тийм байдаг гэдэг. Комент юу гэдэг мэд. Коментэн дээр баах юм бич. Бүр харлуулчих sorry. Yeah, sure. I just wanna make some show for viewers, so I just pick some heroes for team fights, like Invoker, Tinker. Маргааш уулздаг бол Яна Miracle Dota-г амархан харагддаг тий бороо. Магадгүй. Fast Telegram group тийм. Telegram group байхгүй. Fast-н дээрээ л ерөнхийдөө бол бодлоодоо хэлцдэг тий. Kn1Fe нөгөө нууцаа ямар нууц вэ? Өснөгт харъя. Заав жоохон байж байгаа. Fast group яг яасан бэ гинэ. Group ах Fast юу н хийхгүй хаа цааштай. Яасныг нь бол ярихгүй sorry. Kn1Fe гинэ хаахаа байна. Яасан бэ? Нэр дахиад тоглох юм уу? Тоглохгүй ингээд дууссан боо 3. 3 дахь гейм дууслаа. Сүмэл Godlike дуурсан гэж шүү. Тодло Papi гэд хитэн домгийн үед дууслаа шүү. YouTube-ийн хүмүүс Facebook-ийг муулах уу? За баярлаа гिची юм гинэ. Баярлаа лалар минь. Би өөрөө өнөөдрөөс л үзэж эхэлж байгаа юм шиг вэ зайлж болно шүү. Би ер нь нөгөө нэг бусад үздэг хүмүүс шиг чинь тийм өөдөөс ч хараа хотлоо энийг гэдэг юм биш. Ер нь би өөрөө зайлуулчтай өөр юм биеэр. Баярлаа баяртай. За тгий чи хэдэн наснда хэрэглэхгүй нөгөө нууцаа задлцаад. Одоо тоглолт байгаа мó зааж одоо энийг нь. Өмөл ямар азгүй байна. Харин тийм ээ. Зандан уу гинэ. Бас тийм ээ. Одоо тоглолт байгаа юм. Байгаа бороо. Би гоё сташ амжилт баярлаа. حتى لو انت لاعب ما وصلت درجه الاحتراف تقدر انك تلعب في الميد لين بشكل جدا ممتاز خصوصا انه عندك الرونز خصوصا انك تقدر Амар яг ясныг тайлбарлаад өгч. Амар болохоор Nigma гэдэг багийн бүрэлдэхүүнд ерөнхийдөө бол гэрээ хийцэн гэрээний хугацаа дуусаагүй байгаа болохоор Nigma-гийн лонд байгаа гэж үзнэ. Тэгэнгуутаа Nigma-гийнхэн Wasted Amarыг бол зарсан байхгүй мөнгөөр. Ингээд 8 хийж гин гэсэн үг. Тоглогчдороо 8 альцж байна. Тэгээд 8 нь ажгүй байсан чинь нэг DPC дуусны дараа DPC дуусаад маш сайн оролцсон штэ. DPC ч гэж. Тийм DPC. Тэгээд тэгсэн чинь ажгүй байсан чинь Амарынхаа үнийг өсгцэн. Энд чинь үнийг нь өсгөж байгаа юм бол манайд авахгүй гэдэг quest-ийн Амарыг бол чанцсан байгаа. Одоо Navi-гийн offline Malik гэдэг тоглогчтой бол тоглолтыг үздэг гэж байна. Ороо уудаггүй тим юмнаас хол мол гэдээсээ story дээр бол алдаг үстэй гинэ. Яах нь хөөе. Заримдаа бас миний стримийг ээж аав үзчихийдг юм. Заримдаа ягаад чи. Ээж аав маа гэрийнхэн хамаатай ах トゥ мах トゥ байна штэ. Могол үл гэж бодчих. Үнэл юм чи бас 3 4 пив вона. Бүрүү дивли. Ой кейтрама чи одоо энийг заавал энэ тэнд бичээдэх шаардлага байдаг юм уу? Өөрөөсөө тэгээ мэдэх нь мэдээ. Заавалчгүй амар зарлаад ахаар юм биш үү наачаа. Билэр. Анзаг кадис та гурыг нийлүүлээд нэг тавьчмаар юм да. Нийлээ зөндөө нийлүүлж тавьж л байсан. Байна анзаг кадис ах бит гурав чинь зөндөө тэмцээний финалыг лангаар кастлна. Бит гурав яг үндэ нэг баг болж тэмцээнд ордог байсан. Админ амар сонь юм яраарай болохгүй шүү гээ. Get ready for that. It will be tomorrow. But before that, anything you'd like to say to all the fans who have been supporting you and all the people who look at you as a mid lane role model these days? Yeah, sure. I want to say thank you for everyone for sitting on the crowd, who
who just watch on stream. It's so good for us. We play for it. We try to make some Critics show. сүртэй YouTube нэгэд юу болсон болцсон юм. Харин тийм ээ. Манайд орогтойгоо хагтсан, оргосоо гарсан. Everyone. Critics гэдэг оргосоо гарсан. Гэт байхгүй байгаа. يشكر كل الناس اللي يتابع ناين بانداز واللي يشجعهم في البث المباشر او حتى من الناس اللي في الحضور عندنا اليوم وخصوصا انه هم جالسين يحاولون قد ما يقدرون انهم يعطونكم شو وتنبسطون في كل الاستراتيجيات اللي ممكن يسوونها في اللعبه فبالاخير يقول لكم شكرا. I'm definitely enjoying the show, Kyotaga. Дараагийн гейм бол 3-аас 4 минут болоод л ороод ирнэ. Их бодох. Гээд сууж ид. جاء الوقت الان اعزائي المشاهدين نروح نتكلم عن ال2-1 اللي شاهدناها قبل شوي. استر ودعناها من البطوله شيء مجنون اتوقع الاستديو التحليلي عندهم كلام كثير يقولون عن النقطه هذه فعلى طول على الاستديو. Back to the studio. Quite the show. Бүтэн санд яах вэ Kn1Fe 40-тэй оо In this deciding game. It took a little bit for him to get there. байвал But once he was Facebook. online, he definitely pressed some buttons for the viewers. Quite Ah, quite a few Иги. buttons for the Guys, viewers, actually. одоо нөгөөхөө ирчих. За би уг нь тоглолтын дундуур олоолаа болохоор ярмаар их юм. Тэгвэл угаасаа ховж юу ярьдгаар хэдүүлэн цөөхүүлээрэлэр ярьчих уу? Fear Lacoste. Тэгтээ ямар дажгүй болсон. Цөөхүүлээ байгаа нь 250% гар байдаг болсон. Болж шүү. Facebook-ийг ч гэсэн хэрэг дуртай бас үлддэг болчих. Шараа 70 хэдэн. Үх хэвээр. Инхэн ховж юунд дуртай. Манай талын үлбийсэн гайс гэж юу. Хэдүүлээ бүтэн санд яамаар ах юм. Ивент хийн гэсэн штэ. Ивенттэй яг хэдүүлээ байх юм бол хаад YouTube-ээс дийлэнх нь үзэж байгаа штэ. YouTube-ид 1x Tokyo гэдэг Facebook пэйжийг лайк дараад фоллоу хийж штэ хүү. Энд дэр ер нь нэх удахгүй нэг хэдэн минутын дараа пост орууллаа. Ивенттэй хийх үү байх уу, ирэх хүн хэд байна? Ер нь тоолгоо авч ягаад яг ирэх хүмүүсээ тоолж ягаад ивенттэй хийдэх үү? Бүтэн санд энд ер нь бол нөгөө нэг лайваар тоглолтоо үзэх гээд байгаа штэ. Лайваар ч юу гэж хэлэх юм. Андаар нь үзэх гээд. Fantastic showing of Nine Pandas towards the end, though. Өөнөр олон газар нэг газар олуулаад цуглаад үзэх гээд байгаа штэ. Ингээд дээрээс нь энд асуулт хариулт яваад асуулт хариултан дээрээсээ асуулт хариултан дээрээ онсон хүмүүс нь 10k-гийн бонус 10k 20k 30k гэж хожоод явчихна да гайс. Ийм л бодолтой байгаа. Үзэх газар нь болохоор Abyss дээр. Оролт. Ай конд юм уу? Юу байсан бэ? Ай конд. Тэгтээ. Бага. Ninja ус, өмнө Ninja ус. Canada was able to just completely take the foot off the pedal in game 3 and say like this Enigma, he's not going any aura items, he's just going Midas, Octarine Core, BKB, and Tinker's farming side lanes, Morphlings farming Ancients. Yeah, I mean the whole team's on the same page, and it impresses me. I had my skepticism, same as the rest of the panel with their draft, but for them to be able to pull that off says a lot moving forward in the tournament that they have versatile. Mouse илүү Kadis stream дээр Yeah, indeed. We have an SC Болё. to analyze as well. And Хоёр хүн хоорондоо янз бүр болоод маа тэнгис хөөх юм нь analyze because it was mostly хэний ч өдөөс хэлмээр байгаа маа хэлцдэг л болохоос арайч бас андуурж Kadis ахыг зодон модно гэж бол хэлэх хүн бишээ. Ер нь бол би тэрийг бол мэд. Зүгээр топ дээр таарад ранкд дээр таарад таарангуудаа муу тоглосон гэл хүн л юм чин заримдаа муу заримдаа сайн тоглол муу тоглосон гэл нэг жоохон маргаан болсон л юм шиг. Тэг мэдээж Kadis ах чи одоо Монголын дотоогийн олон жилийн уршлага олон жилийн түүхийг мэдж байгаа дөнгөж шинээр гарч ирж байгаа G-Mouse мэти бацаанд дээрлэхүүлэхгүй гэл. Тэгэл хэрүүл болсон л. Хоёр хүний хэрүүлэг ямар олуулаа төгөж авдаг юм. Чи битээр хэрэлдэн гоо чи битээр хэрүүлэг байнга яриад иж болох. Тэгэл адилхан. Додон модно гэж хэлээгүй хөө. Яг го тоглож байгаа паб дээр ямар ер нь хүмүүс тоглохоор тилттэй биш үү? Би ч гэсэн тоглохоор уурлал цог тоглож байгаа хүмүүсээ таньдаг ч байсан таньдгүй ч байсан нилээ хэдэл янз янзаар хэлж ил байсан. Who cares штэ гай. Get a lot of farm hands of Midas as well, throw it in there. So they were getting ran over in terms of kills, but they're getting a lot of farm and also like managed to get first showing from Ramsey 37 minutes into the game. Like he was not involved. He was zero. Kadis ах та хоёр ямар багт байсан гэж. Айф дүүнэртээ доотоо зааж өгөл. Манай төрсөн дүүнэртээ юу? Үг тэгэж дүүнэрийнхээ амьдралыг хараараа болохгүй. Доотоо тоглоод яах ч. Доотоо. Өөртөөхөө хиймээр байгаа юм дуртай юм аа хийх үлээ.
Ethereal Blade, that's the name of it. And then boom, BKB's online, jumped in the middle of Monkey King ult, ended up killing him. That's when he started to really just do some damage in that game. Тэм шиг ганцаараа очил ханьгүй яах вэ гэнэ. Юу гэсэн үг юм? Хурд ирэх чи би каст хийж ин би байна хантай бол. Тэгээд дээрээс нь Dota үздэг хүмүүс байна. Dota үздэггүй ирж яах чинь тийм үстэй. Тэр олоолаа шүү. Kn1Fe нөө 1x Tokyo гэдэг пэйж байгаа Facebook дээр. Сүүлд яриг хариултад би ялагч болохоос хойш одоо өгчихөө гинэ. Яа, ямар чанга байна. Yeah, I mean, this whole team worked as a unit, and I think to know that like your hero picked early on in the draft, like you have to be able to adjust your item build. So like, and basically say like I'm supposed to be creating pressure, but he had the same realization Ramses did, right? Where I've-тэй нилээн хийх. Ер нь Dota тэгээд ер нь нилээн тоглоод эхлэх юм. Ер нь л тэлдэг нэ. Тэлдтэй энэ тоглоом чинь. Ер нь тэлдэггүй спорт гэж байна уу? It's interesting the like awareness they have in these fights, knowing that the risk of using Black Hole and then giving it to Rubik is like the turn potential that you're giving the opponent is more detrimental potentially than the actual advantage of using the ability itself. Yeah, and then he also played fantastic in the first game, especially on his Lycan fear. Yep. Yeah, he played a really good Lycan. Like game 1 and 2, he both played the Lycan. Game 2, he had a rough matchup, so you kind of expect that, but everyone kind of had a rough matchup in that one. But yeah, his Lycan was just solid. Dota-гийн амжилт Counter-Strike хийzэг үзэхгүй. Битгэхгүй дээ бор. Нэг нь FPS тоглоом, нөгөөх нь стратегийн тоглоом. Илж мэд. Юу ч гэсэн аль аль нь ч гэсэн өөрсдийнхөө хэмжээнд бол урагшаа алах. Ер нь бол энэ e-спортын амжилтууд ер нь урагшаа алхаж байгаа нь яг үнэндээ хүмүүсийн зүгээр яг өөрсдийнх нь үнэхээр л хайртай сэтгэл нь гэж боддог шүү. Тэгээс GG ямар ч дэмжлэггүй e-спорт яаж ч ингэж хол яваад байгаа. Ер нь бол намайг тоглож эхлэх үед бол намайг Dota тоглодгоо гингууд шууд годомчны аригчин л гэж хаа. Иглээ. Энэ их ойлгохтой хүлээж авдаг гэсэн. Одоо л арай гайгүй болчиход байгаа. Мөнхийн өндөртүүлсэн подолын писиний заван амтал. Тэрийн ч гэсэн ялгаагүй. Гэж л боддог гэсэн. Одоо тэгэл яах. Тэрийг олол амьдраа. Тартай хүн бол амар тийл. Нэрнгээсээ шаргуу болвол спорт тал явд юм болов сайн мэдэхгүй л байна. Ер нь миний мэдэх бүх спортын хүмүүс шарттай л байдаг. Такс таслах юм уу гэнэ? Таксгүй юу? Такстай юм хийхгүй. Хаад угаасаа л ирээсээ тухтай YouTube, Facebook-ээс үзэж болох юмыг хурж ирээ зүгээр амьд мэдрэмжл авч байгаа болохоос тэрний төлөө мөнгө төлнө гэж байхгүй. Таал санагч. Та хэдийн комментиг гүйцэхэ болоод ш одоохон жоохон байж байгаарай. Танаа баг бутарсан юм уу? Би тоглогч байхаа болцсон. Тэгээ манай багийнхаа ер нь бол бутсан байгаа даа. Яг хаяада нэг тэмцээн уралдаанд зүгээр сайхан стаклж орох дөрүүлэх зорилгогүйгээ. Зүгээр сайхан have fun хийгээл. Яг хөө асаал жоохон нийтдээ орчил тэгэл дөрүүлчих юмс гэсэн бодол гарч ирэх л баг л та. Ер нь л гэхдээ одооноос нэг амар бэлтгэл хийж байна. Өмнө нь болохоор кастмаст хийж байгаа, стрим хийж байгаад бэлтгэл хийгээд тэгэл ерөөсөө хаягчдаг байсан шүү дээ. Одоо бол хэдүү social та хайдтай илүү өөрхөн байх. Тэгвэл очиж үзье л даа. Окей. Old G ер нь болохоо Old G бол хот юм байна гэд мэдэгдэл хийсэн ш. Тэгээ ер нь бол та. Одвол knife гэд хэлвэл хүн амтахгүй. Энэ үгснээ хаарсан юм бэ? Амар хацх юм намайг бас. Бам бахад бицээ ороход яадагч. Яагаад ч амар уурлаад байдаг. Билиц тэлтэрд юм уу? Билиц юу амар тэлтэрдэг шүү уг нь. Үйл болох. Тэгээ амар нь чаш ер нь бол тэлтэрх юм чи тэл. Үнэл юм чи.
else you'd like to Хаана ивент болж байгаа гинэ бүтэн санд Abyss спорт дээр ивент болох гэж байна. Бүтэн санд ч одоо финалийн тоглолт. Бүтэн санд ингэж тэгнэ гэсэн пост байхгүй шүү дээ гинэ. Харин тэ одоо л поста хийх гэлээ. Одоо эхлээд та хэдийн комментиг уншаадахыг тэгээд юу хийх үү гэдгээ ер нь бол хідэн санаа байгаа. Тэр санаануудаас аль нэгийг нь яана. Биер шарсан төмс байгаа юу гэдгийг харин жоохон мэдэхгүй байна да энэ ч одоо. Олон нийтийн нөгөө үйлчлэгээний газар болохоор байхад хэцүү. Тэрнээсгүй бол Critics тарахгүй байсан юм уу гинэ. Critics байхаа ойлоод битэд Abyss гэдэг нэрийн дор тэмцээнэд орсон сүүлчийн юу лээ National Inter Championship энтерд. Kn1Fe ер нь бол тарж байгаа. Би тэдтэй ойрхон байж яамаар байгаа гинэ. Чамтай л ойрхон баймар. Бусдантай нь бол ойрхон байм. Ороо тоглогч нар яаж тэгж амар сэтгэлдүүгээ өдөртдөм болоо гинэ. Нөгөө нэг хожигдох болгондоо амар их дэмэж авдаг болохоор сүулдэ ингээд нөгөө нэг өвчин хүнийг туужуулна гэдэг шиг дэмэж авсаар гацчдаг ш сүулдэ. Ороо болохын тулд угаасаа амар их дэмэж авч амар их зүйлийг тулж ороо олно л доо. Чиглэх юм болоо. Easy man TI-д төрүүлнэ гэж байх уу насаараа дэмжлээ. Одоо ч шанс хэцүү дээ. Ядаж шарсан төмс шаяа. Чин шүү окей. Ядаж уух ундаа ус уу. Уух ундаа ус бол байдаг байгаа шүү. Он байгаа, бургер байгаа, сэндвич байгаа. Тиймэрхүү юмнууд бол байдаг. Доотлолтой болохгүй бол GS байгаа. Ороо тэгвэл тоглогчийн карьераа дуусгаж байгаа гэсэн үг. Ер нь бол дуусгаж байгаа. Бир байвал гоё штэ гинэ. Уг нь тийм тий. Үзэхээр бол би ч гэсэн бас тэгж л бодож чинь. Тэгтээ байж болохгүй баха. Kn1Fe уулзах. Умэл хизээ тийм дэмэж ах. Юуны дэмэж? Chips popcorn байгаа юу? Орос CGS-с авчих. Over. Би гэл Цэнэглэлт таталтай гэдэг. Тэгэд поста бэлдээ. That way also I can enjoy some Dota 2 with my KFC. So hopefully the series will be great and back and forth. But we do have to wait a little bit. The players are setting up on stage as we speak. So we're heading to a short break. But when we're back, it's time for our final series of the day here at Riyadh Masters. Өөр спортоор хичээлдэг гэнэ. Би шатрын спортоор хичээлдэг байсан. Анцлагын урмарч яваа. 3 мөр төр үедээ. Тэгээд ер нь бол юм оролтно. Тэгээд цагаа. Ганц нэг ширхэг айрыг авч ачаад мэд үзвэл тэтаал. Division 2-т орсон бол орхихгүй байсан баг тийм. Ер нь бол Division 2-д орчихл байсан л та. Наач үнэхээр л азгүй хүмүүс. Боддгийг шүү дээ. Тэд ер нь 50 байд. Тэр чинь бас амар тэлттэй спорт. Ер нь спортод бүгд тэлттэй guys. Гарын үсгийг ч авч болохгүй. Чи дэдгэн шүү дээ тийм үү гар. Анчраа чамд миний л гар өсөх байх таа. Эрэг зарвал фүүзээ зараад чамаагүй авна гэж шүү guys. Жижи бот байх те. Мэдхгүй те баг. Би бол драфт лардаг шүү. Битбүмү жижи юу. Тэгэд буцаад орох гэсэн ордод. Би хальт ганц өөр юм хийгээд байгаа юм. Тэр бас л map control шүү. Ер нь дотоотой төсдөө шүү. Жохон байж байгаа ярэ.
Яа, юу гэж юм? Өнөөдрийн prediction-ууд бүгд онлоо, баярлаа гинэ. Тий. Битгий энд бичээрээ. Одоон болдгийг шүү. Тэпэ өгөөч, тэп билэрээ, тэп сум байна уу, тэп гэдэг. Оол дээр нь бичих. Одоо л би бүгдэнд нь тэп мэп хэлгээ байлсаа. Зүгээр драфтыг харж байгаа л бод. Ямард нь тэп өгөөд байдгийм бэ гинэ. За уучлаарай. Энэ нөгөө нэг ингэж байгаа байхгүй юу? Яг за үннийг л хэлээ зөө юм. Тэнэглэлт хэлэгчээд таталт хэлгэмээр байгаа байхгүй юу? Тэгээ таталт хэлэхийн тулд өөрөө боломжтой сейф битнүүдийг хэлээд өгөх хэрэгтэй болов гэж бодоод тэгээд өдөртөө 500-аас дээш цэнэглэлт хийлгсэн хүмүүст нь тип өгöd байгаа. Өнөөдөр би 5 тип өгсөн 4 онцох шүү. Крафтын тайлбар сонс. Тэгнэ. Ойлгох чинь болцсон амьсаа очсон сууж явах юм. Чи өөрөө эхлэв үстэй яг үнэндээ. Би зүгээр стрим дээр ингэж магадгүй энэ илүү пикэж юм гэсэн чинь солиороо за эсрэг ороод баяцсан гэдсэн мэт чи өөрөө эхэлчихэд өнгөрсөн. Discord group биш, Facebook-ээр group. Хүн чи авдаг бол тэгээд хэлнэ штэ. Адилхан болоо хэлэхгүй. Тийм штэ. Би ч бас аав нь алдна янз. Тийш. Хаагаад байг. За баярлаа. Яа. Йоо. Ганг шүүн дээр. Би оргуу хүрчлээ. Өдөр юу хэлж олсныг. Өнөөдөр ингэ 4 типээс харж байна. Энэ сүүлийн 2 дээр нь орсон. Харж гин үү? Энэ бол 3 байх шүү. Өнөөдөр би 5-ыг хэлсэн, нэг нь алдсан. Нэг алдсан энэ байна. Гаймн West гэдэг. Ачи. Hi. And the first team to get there from the lower bracket is going to be coming from this series between BB team and чи өөрөө л та өөрсдөө л миний эсрэг орж кашрын машрын хэлээрээ хэлсний чи эсрэг орно шүү мороо шүү гэдэг юм. Энд юм хөдөлж байгаа. some shenanigans happen, a bit of drama in that series. However, they still earned their win. They can still continue their run to completely have a golden year here in 2023. This matchup is going to be incredible to witness. The most skilled team in the world on the side of BB team, the most successful team in the world on the side of Game and Gladiators. So we absolutely are expecting an incredible matchup. Ти шахаатай гэдэг нь биш, битгий шаагатай гэдэг уншсан. Sorry. One best of 3 is the difference between 6th place, the difference between 4th place, and more importantly, the difference of $500,000 coming from a solitary BO3. To bring you the action is myself, Snare, and of course I'm joined on panel by Fear. Одоо болт ихгүй гинэ гүүг. Би нэг шийдсэн бол үзээ. Ялгаагүй. Би тэгтээ харин ч та хэдийг бодоод драфтыг нь яангуудаа хилээд байгаа шүү. Ер нь санаа оноогоо хилээд байгаа шүү. Ер нь миний хар зураг байнга амжилттай болоод байгааг харж байна. Өчигдрийн тоглолтууд, өнөөдрийн тоглолтууд энэ үед ингэн 9 Panda-аас удчих юм бол Tinker-ийн гейм хэцүү байсан ч гэсэн яванда late game илүү мэлүүгээд нэг юм хилээл яваад байгаа да би та нарт дугна. Тэгээд өөртөө ойлгоод, өөртөө тунгааж ягаад аль нь хожих юм бол гэд орч. Тэгэд л яваад. Мод мэдлэг байна, бидэнд цэник байна. Надад мэдлэг байхгүй. Надад цэнэглэгч л байна. Та нарт цэник байна. Цэнэглэж болж шүү. Өнөөдөр бүх фэнкшүү ажиллахгүй байна. Харин тийм ээ. 10 контрыг цэнэглэнэ. God limit нь 5k-гаар цэнэг. Эйт мид идэргээд сони юм яриад.
Яа. За. Telegram group нэхгүй байгаа шүү дээ. Тэгэж амар олон үзий яадаг шүү дээ. Ер нь харж агаад өөрсдөө тэгээд эрсдлээд агаад намайг сөрүүл өөрийнхөө бодолд нийтэд өрмөр үдээ сөрөөд орохоор үрдээ орох хүмүүст нь өөр сайхан гэж магадгүй шүү л гэж хэл. 3К цэнэглэж байгаа. Онкагаас дэш мэдэгдлээ. Гагаас дэш. Хийх юу гэдэг нь? Let's talk about GG right quick because this is a squad that has been rinsing 2023 for the most part, going finals after finals after finals after finals after finals. Not necessarily looking so hot at this tournament. However, we have seen in the past that sometimes these lower bracket runs can be good for teams when they're trying to rediscover championship form. Yeah, absolutely. I think you'd need to find that spark coming from the lower bracket. You need that one guy to carry you. I know that a lot of people out there, they had their concerns about like the playstyle that the Үгүй юу нөө? Онка байна л да шимтгэл 50 төгрөг шүү. Чи ямар хэцүү юм яриад байгаа юм би түрүүнээс. 4950. 50 төгрөг олд. Хүү энэ сарл бижагтай нөхөр чинь Фир гэдэг хүн байгаад. EG гэдэг баг. Хомайлын гапш юм. Бараг аав нь. Хуурай аав гэж байдаг бол. Хойд аав гэхээр бас яг муухай юм тий. Хуурай аав нь буухаас сонсож гинөө. Хомайлыг ерөнхийдөө бол яг нөгөө 16 настай TI-д төрүүлдэг. Тэр нь яг нөгөө нэг гэрийнх нь яг л аав шиг нь байж байгаа. Дахин басан хүмүүжүүлж байгаа авч явсан хүн гэдэг. Фир гэдэг тоо. Setting the tempo in the game. We're used to Ace being the super stable. It's kind of easy to forget actually how good Diracho is when given the tools to carry a game. Yeah, for sure. I mean, it's not just his late game, it's also his early game stuff. Like winning lanes and then controlling map by himself is really, really important. But the state of Dota is just that every team improves a lot. And if he felt like he didn't have to carry that much before, it's because his team was so dominant on lanes and like map rotations. And he was there farming really well. But the game wasn't close enough for him to need to be there. So now teams have just Галмайлсан эцэг нь юм байна шүү дээ. Ер нь бол тийм. Tundra have done for playing the map. When Gaming Gladiators wins this many tournaments. За бай guys бүтэн дуулцгаая. Бүтэн сайн дуулцгаая гинэ. Окей. Бүтэнд билүү гинэ. Бүтэнд. Юу болох тухай ер нь одоо пост орох гэж шиг байна. Хамаас авахгүй за. Найзаасаа 100 төгрөг авчих. 100 төгрөгтэй байснаас 100 найзтай. The laning phase has never been in doubt. So if you're a GG and you know that your lanes haven't necessarily been as strong, what's the plan coming into this to deal with how good BB team are in the early game? Well, luckily they've proven they're pretty good in the late game, and that's all you need to beat BB team from the looks of it. So you can always kind of go back to that. But however, you don't want to be in that situation. That's kind of like a last resort type of thing, where we're in ultra late game, we need some rapier on a Medusa to win this. So Өмнөл нэрний ард 1909 Фир идэр гэсэн бичиг харна байгаагүй юу? Тийш нэрээ тим нэр байдгийн ш. Normally he's picking his hero into counter matchups and doing well. How long is that sustainable? I think it's catching up to him a little bit at this tournament here, but you know, he can always bring it back. I'm sure he even himself said he's a little hard on himself. If he can make the difference there, shut down GPK, which I think has been a big driving force for why BB does well. If GPK has a good game, he seems to dominate. If he has a bad game, then maybe you have a better chance. Well, GPK has in many respects been one of the stars of a BB team lineup that is already star-studded. However, Dota 2 is a team game, so the entire team has to come together. All 5 players have to demonstrate that they belong in the Riyadh market. Let's find out a bit more about their journey into this prestigious tournament as we hear directly from the team. Яа, битбүүм амар байж байгаад өчигдөр спирит шаалгуулсан. Амар гээ болсон шүү дээ өчигдөр битбүүм спиритийн тоглолт. Team Spirit champ шүү гинэ. Нормал дарах хүн байна уу та? They swapped roles again and now they're just one of the most dominant teams. Players on BB team all have incredible individual skill. I think that is one of the teams that if this team comes together and does well, they will do insanely well. They have to come together though. I think that's maybe a bit of a hurdle.
My name is Daniel. My nickname GBK. I play BB team. I wanna play, I think, against team Liquid. I think the thing that makes the BB team so unique is just how strong every player is at their role. Even Toronto Tokyo really blended in with his role effectively. So the fact Noxy харьсан хамарж байгаа. despite all being so individually talented makes a big difference because once they do mesh, the games that they play, they just outperform almost every single game. Trying to bring GPK back, he gets shackled to the creeps, acts as a fire well, but there's the pure ravage on the 4 heroes, and another ravage to follow. Shadow Demon dead, Quinn as well, and now the refresher is popped by Nightfall as they're focusing all their efforts onto Doraccio. I think in first two tournaments we have a lot of problems with communication, just casual problems team, and now we fix it. We wanna show what we can play Dota. I would say BB team has had ups and downs when it comes to online success compared to LANs. I think what happens is they tend to pretty much win every single DPC, and whenever the tournament is online, they perform really well. But at high stakes, in-person LANs, they have been struggling. Basically, what we're seeing is a team that has infinite potential, but hasn't shown any of it on LAN. What is my goal for these tournaments? Only win and nothing else. BB team here to try and win the Riyadh Masters, get themselves into the grand finals. Coming in from the lower bracket does make things a little bit more complicated. And Purge, this is a team that BSJ, one of the things he has mentioned is that overall, the MMR combined is the highest of any team at this tournament. And I know MMR is just a number, but you know, talk to me about how much of an indicator is it of how good a team can be when that is the case? I think what it mostly stands out to me is when you have a player that's on some like solo gank kind of hero, and you see these like pickoffs on the map that you don't expect, like a carry dying by themselves on the side of the map in a weird place. Like they just know where everybody is. Your chances of knowing where people are going to be is just higher. So your ability to punish equally good players or slightly worse players is just higher. So that gives you comeback potential. Your mechanical skill is almost always going to be just cleaner and higher. Your itemization is being better. It all adds up. Like all these little things lead to better decision making, which leads to slightly bigger advantage, and then that compounds with a net worth advantage. It makes your team fight easier. It just really all matters. Yeah, the one thing that they are something lacking with Lacoste is that they discussed it themselves. GPK was telling us they had to work on communication primarily. Game and Gladiators have never had this problem. That's one of the big strengths of why this team has been so dominant. Pretty much, they seem like a chill team. You know, in some of their interviews, they talk about, you know, especially Ace when he played with his brother. Now that he's playing with Tofu, it's a pretty chill environment overall, and they do tend to lift each other up when things are not going well. This is, I think, hardest things to do in Dota because a lot of the times, you know, some of these losses, especially when there's a lot of money, a lot of prestige involved in it, like you think that you managed to recover, you didn't. Like we see that throughout Dota history because it's probably the hardest thing to do, especially when you start losing, get some confidence back, and they're not in that position. Even though they're now in a lower bracket, it doesn't seem they're struggling with it. Well, we're going to be seeing exactly how they handle the pressure of the lower bracket from both of these squads as we have an elimination game with $500,000 coming up, and to find out which of these squads has what it takes, we send it to Tsunami and Fans. Guys, би байгаа шүү. Та хэд хоорондоо түрч чадчих юм. Ялс ганцхан минут болоодох юм. 2 минут ч юм. Тэгэл цэнэглэлтүүдээ гэдэг. Welcome everyone. It's time for the final elimination series of the day as we close things out here tonight. نرجع لكم على طول في المباراة الأخيرة في الإليمينيشن لهذا اليوم. زي ما احنا عارفين ودعنا فريقين اليوم، باقي نشوف مين الفريق الثالث اللي بيستمر معنا ومين اللي راح نودعه. It's a Western European versus Eastern European showdown coming up, and one that we actually got treated to not so long ago. See, on average, if you check the numbers, Fancy, BB team actually has a pretty positive win rate against Gaiman. They are one of the very few teams that have a positive win rate against them, but during the grand final of the Dream League Season 20, they were able to beat them. But they took them to Game 5, so who knows what could happen. أعزائي المشاهدين، الآن راح نشهد المباراة هذه زي ما شاهدناها في الجراند فاينل في دريم ليج الموسم ال20. قبل أسابيع قليلة قدروا فريق جيم جلاديتر يحصلون على الفوز 3-2، لكن فريق بي بي تيم دائما يكون عندهم الادفانتج في أغلب البطولات، خصوصا في الجروب ستيج.
The other thing is that for BB Team, this wound is still fresh. They just got knocked down to lower bracket by Team Spirit yesterday. Meanwhile, Kn1Fe are on a rampage right now. They went through Tundra, and now, earlier today, they went through Quest. But at the same time, this is their first time being in lower bracket in the LAN tournament, so anything could happen. لا ننسى أيضا إن جيمنج جلاديترز هم الآن متواجدين في اللور براكت لأول مرة بالتاريخ. الشيء هذا ما عمره شاهدناه، دائما هذا الفريق اللي مسيطر على الكل، بس الآن أي شيء ممكن يحدث. You've seen GPK run down mid, but are you ready to see him run down the stage? Let's get it started. They've got the energy, they've got the skill. Now we just need to wonder if they have the mentality. Getting knocked down to lower bracket in that series against Spirit, an all-time game in that game number 3. Didn't have much time to recover. They had to show up here 12 hours later, 18 hours later. I don't know if they've got it all together quite yet. Nobody knows what's going on. صراحة الجيم هذا صعب جدا تحدد طريقته، لانه بي بي تيم توهم طالعين من خساره، توهم نازلين من الابر براكت ونازلين الان للابر براكت، ومين اللي بيكون يقابلهم؟ من احد افضل الفرق في العالم، اذا ما كان هو الفريق الافضل. خلونا نرحب فيهم. الافضل في العالم جيمنج جلاديترز. هذا الفريق شفنا كل النواحي وكل الجهات وكل الفرق، ما حد يقدر انه يوقفهم، ما حد يقدر يوقف طريقهم ما عدا تيم ليكويد اللي قدر يسويها لأول مرة في التاريخ في الأبر براكت قبل يومين فقط. لكن من وقتها في اللور براكت تيم ورا تيم يفوزون عليهم، وحتى الآن ما حد يقدر يوقفهم. لكن بي بي تيم بالمقابل هو الفريق الأول معنا في الجروب ستيج، وممكن يكون هو الفريق اللي يقدر يوقفهم، ما حد يدري. Kn1Fe has specifically stated that outside of Team Liquid, the only team that really pushed them to the limit was BB. We saw it Dream League Season 20 Grand Finals, like you mentioned, a full 5-game series, but now we're going to see it on LAN in a best of 3. خصوصا انه فريق بي بي تيم الان عندهم فرصه انهم يقدرون يفوزون عليهم في الجيم فقط بسبب شيء واحد. تورونتو طوكيو بعد دخولهم معهم في الروستر صار من افضل الروسترات معنا، وشهدنا الشيء هذا في رياض ماستر 2023. لكن الان قدامهم الافضل في العالم، فجيم جلاديترز جاهزين، توهم طالعين من فوز، لعبوا مباراه اليوم بس 3 وفازوها 2-0، فحرفيا ما حد يقدر يتوقع النتيجه. Yo, Kn1Fe, we had you on stage earlier. Are you feeling tired yet, or are you feeling ready? Chillin'. They seem ready to me. BB team, you guys chillin'? You guys ready? We destroy them. Crowd, are you ready? كلنا جاهزين، خلونا على طول نروح مع المعلقين اعزائي المشاهدين، لكن قبل كذا please all the players take your seats and let's get back to the studio، وخلونا نشوف ايش اللي ممكن يصير. We are about to kick off with an incredible BO3 matchup, Kn1Fe Gladiators versus BB Team. And Fear, it was mentioned by Tsunami and Fancy there. It's been in very much a BB Team favored matchup, 11-5 in their total overall score. However, all of those games were either group stages at a major or online. They have not been tested in a proper stage environment under these lights and up against a game of this magnitude. Yeah, I mean, this game is going to be amazing. It's going to be a lower bracket game as well for elimination for one of the biggest tournaments of the year here. So both teams, tension's going to be high, nerves are going to be high, and most of these teams aren't very familiar with this situation. Same with GG. They don't like being in the lower bracket. We've seen throughout the year. BB team, I'm sure they don't want to be here either. These two teams are extremely good, and the stakes are incredibly high. I'm curious to see how they're going to adapt to that through their gameplay. Let's talk about some of the dynamics of the draft year purge, because both of these squads have similar thing in the sense that they favor the Radiant side, they favor first pick. That's where most of their success comes from.
So what should be the angle here? If you're one of the team captains, are you trying to get first pick or Radiant? Which feels more important for you? I'm not quite sure which one is going to be the preference. I think it's maybe more hero specific, despite having side preferences. Like the side preferences will influence like what opening heroes are going to be more effective, because you know, if you don't feel you can't like first pick an Underlord, but you can like second, third pick an Underlord, for example. So that could definitely adjust things a little bit. But primarily, I just expect the teams are going to want their preferred heroes, and they have slightly different hero pools. They do indeed. Lacoste, unfortunately for BB team, overall they still have the second smallest hero pool. Most of that is because of Save. He's only played very few heroes in the tournament. Of his 4 preferred heroes, which one feels like the biggest priority for the squad? For this squad, I'm looking at Keeper of the Light, Techies. Like these 2 heroes have been first fates for so many times. They're undefeated on Keeper of the Light, 6 out of 6 games so far. At Riyadh Masters, Legion Commander as well. I don't think they're gonna get hands on Legion Commander in the second phase unless BB team wants to first phase it, but then you'll need to cover him heavily in the second banning phase. So these are the 2 heroes on side of Gaming Gladiators. I'm looking mostly at the Underlord. Again, undefeated. They're also not too afraid to first phase it from time to time. Usually it's the second pick, sometimes it's the last pick, depends on the matchup, but they really know how to play with the hero. Underlord has been very successful for the squad. Something else we've been seeing in terms of adaptation from Gaming Gladiators here is that generally, you know, in the prior tournaments, Diracho's hero was not the priority hero in the entire draft, right? It would be picked first phase or second phase. At the tournament, there's a point you mentioned yesterday with BSJ that carry-to-carry matchups have an increased prevalence, and Diracho seems to have an increased role in the squad right now. So are we assuming his hero gets left to last? Yeah, that's definitely not one of the metas where you can just early phase a care. We saw the Morph and with the Deuce on the last patch, but they got nerfed pretty hard to the point where they are situational picks now. So you do want to potentially have that carry-to-carry matchup, but you also want to have a good laning stage too. So it's going to be the job of the offlaners to try and limit each other's carries pool by a considerable amount, so that way you can kind of know what they're going to pick. And even if you don't have that overall last pick, you can pick something in anticipation of knowing what the last carry might be. So that's why a lot of these Broods and Underlords are pretty popular, because it's pretty straightforward what teams are going to pick against them. Well, we're going to be seeing exactly what picks are going to be coming out here as the teams are getting ready to enter into this matchup. It is also going to be a game, I think, played a lot around the Roshan. BB team, pretty much every single game, they prioritize this. They make sure that they get the Roshan, the second most pickups of this in the entire game of Dota right now. But we're going to witness what the options are, what the ideas are as we get into our first game. BB team on the Radiant side with first pick. Gaming Gladiators have Dire second pick. This would seem to suggest statistically, Purge, that BB team have this advantage, but Dota is a very strange game. So what openers do you think they should go for, given that they have the first pick? Brood is probably the ideal hero, but BB team doesn't really play it, so that's a bit different. I assume they're going to go prioritize Saves hero instead, or they're just a lane dominator. They pretty much always open either Undyne or Coddle +1, so that's mostly likely what they'll grab. So this also leaves Snapfire in the pool. It leaves Broodmother in the pool for Gaming Gladiators. A lot of these strong heroes. Keeper of the Light banned out. Usually it doesn't happen, but we mentioned it. Against BB team, you might need to ban it in the first phase, and they did it because there's so many good combos left in the pool with Keeper of the Light. I think I'm guys, who did you know? the way they played yesterday against Sorry. when GPK was playing Tiny. It just looked nasty. He's also had some. I remember seeing like a Tiny game that he played in the group stage. It didn't go so well, so it's good to. It's encouraging to see that it's improving a little bit, because Tiny always has that problem where like he definitely ganks successfully like the first like 20 minutes, and then there's like this kind of dead period where he just has Echo Saber for like another 15 minutes, and then like the last 20 minutes of the game, you're like, oh my god, he does so much damage. So if you can just get through that rougher midpoint, it makes it a lot better. Snapfire is in the pool. The hero has been banned so many times. It's also a tombstone killer. It's also a lane dominator. This hero provides you with everything. One of the better heroes in Dota overall now, because you have magic damage, you have scaling damage later on with physical, that level 20, level 25 talent. We've seen so many comebacks with the Snapfire as well involved in those games, because once you hit that level 25, Daedalus and also Divine Rapier comes in very handy. Yeah, it really just comes down to, is Quinn going to play his first Snapfire game? Yeah, this is a hero that he's been playing against a lot of Snapfire, and maybe that's why his mid lane performance doesn't feel like it's doing so well, because he's playing against this hero that is just so strong in the mid lane.
but they will flex it if they need to, because we have seen Tofu play this as well. So very interesting to see what they're going to do with this. And I think BB Team was willing to make that trade in a lot of ways, because Snap is good versus Undying, but they know they prioritize Undying more than Snap. So maybe like, okay, you guys can have your Snap, you don't play very much. We'll give you a hero that you're not maybe fully comfortable with. I mean, we also saw earlier today in the series of Game and Gladiators versus Quest Esports that although Snap can deal with the Tombstone, there comes a point in the game period with that talent, with the additional 6 hits, where it doesn't actually matter. The Tombstone feels invincible. Yeah, Valve added those little pips so you could better see how many hits it's going to take. But then when that gets thrown down, you're like, what is that, 25? I really can't tell. It's kind of wild. It makes for some really great saves against heroes like Doom, for example. So yeah, Undying just feels, his win rate's not the best. I think it's a little bit around like 43%, but yeah, that's that save aspect and the fact that he's a good laner makes him a really great opening hero. They gotta protect this Terrorblade. I'm looking at Faceless Void mostly because Snapfire Kisses plus Chronosphere match up against Terrorblade. You always have something to kill him with, even though it's into grab. Yo, I'm back. Really, really good. And just like how the heroes always have something. Комментод юу болж байна? Энд финал шиг тоглолт болох нэ гэж. Because they feel like, oh, we can use Sunder, save our allies as well, so you have like another way of save if you're not the one getting initiated on with it. So we see the Enchantress removed by BB Team. Of course, one of Celery's preferred heroes, generally has been doing quite well historically, not so much at this tournament, it's only 2 and 3 with it. However, probably don't want to be having them play a very fast game when you have this TB in the game. And for Gaiman, what do we want to remove here? This is normally the spot they start to focus away pure. Oh, actually have the GPK Primal Beast banned. Okay, we saw him do real good work yesterday here, even though he lost with the hero. Yeah, this hero can be good in the right situation. Mainly, does this tip off that they potentially want to get a Pango in the game? Because Primal kind of makes Pango unplayable, and we know Quinn really likes to play his Pangolier, so we'll see if BB Team can read that, but do you have the option to ban that many heroes for BB Team? I suppose Pango is... Драфт яри, драфт. Sorry. Бүрстэ амар хэм амжууллаа ш та хэдэг байхгүй. Та хэдэг байхгүй гинэ, та хэдэг хүлээж их оронд би байхгүй. But you do have like the bunker ability that you can use from Undying to save through Chronosphere. Most of the time I see the Void still doing pretty well against that. Пост орчиж юу хийх тухай бүтэн сайн юу хийх тухай пост. Тэрийг постолчих за. Өдөр ABC Sport гэсэн пэйж дээр Facebook пэйж дээр пост орсон байх шүү. Би тэрийг давхар постлчих ба. Saves coming out from later on, maybe some healing once this Undying starts to get the levels and press the attack as well. Good way to counter Doom. So let's see if they decide to ban it out, because so far BB Team, they're undefeated with it. And they actually banned Bloodseeker themselves with first pick, so that means if Gladiators do want the Pango, they can pick it without even have to ban the Bloodseeker. So it's kind of good for them. But it's a strong lane sustain hero, so maybe reveals a bit what BB Team wants for the offlane. How obvious can they make this is going to be the question, right? Like if some Ember ban comes out or something next, like maybe then you decide. Right now it's between Pango and Faceless Void. Those seem like the heroes that like are going to be contested, but one of them will make it through regardless, and they decide we got the bunker or the grab ally, whatever you want to call it, versus the Faceless Void. We're going to call that good enough. Whereas Naga, neither of these heroes are good versus Naga. Peel is also good in this situation, but you need to see way more heroes to pick a Peel than as opposed to a Naga. So they're just not afraid of either heroes at the moment. Let's see, Gaiman right now making the decision. Are we taking away the Faceless Void? Are we going to remove Pangolier? Are we going to remove Ember? They have done it before where they run the Faceless Void with the Pangolier in the same game, and they've often done it into an Undying, specifically to try and interrupt him during the grab ally. So I feel like if they pick their carry first, it's just better for their draft because it still leaves the Snapfire as flex completely. Like maybe you get your carry countered more, but maybe your lanes are better. I mean, maybe that's not Gladiator's MO necessarily. They'd probably prefer just to have an overall strong lineup, but there's always value in the trickery of swapping your roles later. With this Lycan ban, Lacoste, are we going to see an Oracle? We've seen them ban that hero, Lycan in particular, when they pick Oracle quite a few times. I don't know if it's that good of an Oracle game to start with. Not sure if they like need a save here. I'm looking mostly towards Pango, but there's obviously some other option they're thinking about. I mean, if they still want to see 2 more heroes, I'm still down for Faceless Void. I feel like it's a really good pick, and now you have potentially
your own tombstone. You have Sunder as well. Overall, За. players, I feel like they picked really strong. Рафта тайлбарлахгүй юм байна. Орё. As well, a lot of magic. За битбүүмийнхэн хөөх. Андаинг авчиж байгаа юм байна. Торонто Токиогийн Андаинг. Нөгөө талаас эхний пик нь Андаинг байсан юм шиг байна, тийм ээ. Нэг жил орж ирж байна да. Хойноос нь Snap Doom гэж орж ирж байгаа. Мэдээж Snap Fire гэдэг бат. Support дээрээс хамгийн хямд төсвөр Homestone зохих боломжтой батар. За нэмээд Doomтэй. Нөгөө талаас Bitboom-ээс шууд EP гэсэн батар орж ирж байгаа. Мандсан батрууд нь Incha Bloodseeker Naga. А нөгөө талаас болохоор LC Lycan Primal Beast гэсэн. За Bitboom-ийн ерөнхийдөө бол спешиалуудыг бандангуудаа шууд геймингийн 3 дахь пик Rubik орж ирсэн. Нөгөө талаас нь Tix Axe гэдэг батар. We have Axe undefeated. Oh, it was undefeated yesterday. They did lose the one game, unfortunately, for BB team with us. I mean, I like this development in Pure's playstyle. At some of the previous tournaments, he was basically big Doom spammer, and they said, we've got other heroes. But now his two most picked heroes are pretty similar. It's Legion and Axe, these blade mill duelers that can get solo kills. And I think that's one of the things that having one of the highest MMR players in the world. За, Learning Stage бодъё. Энэ бол ер нь 5-ын Snap 4-ийн Rubik гэж орж ирээд байгаа. Tofu. Тэгвэл гүйцэтгэх. Би Андаингийн өдөгс. Андаинг бол Doomтэй наалдаж тоглоно. Тэгэнгүүт Rubik артлаас нь action хийх гэж орлоо. Ууг нь бол лэндээ хүчтэй баатар боловч энэ лэн Андаингийн pressure-ыг яаж давах вэ гэдэг Doom-ийн тоглолтоос ер нь бол хамааралтай лэн болчихж байгаа. Тибигийн хувьд сайхан Андаинг нь хөөж тугаал Тибийн сайхан зэрэгээ зөхиод л гүйж. Тэгээд нэг Tombstone-тэй тайминг дээр нь reflection дарж орж ирж байгаад метатай тайминг дээр үзнэ гэж. Харин нөгөө талаас Axe Tix-тэй лэн дээр Snapfire явцсан байна. Snapfire гэдэг батар ууг нь бол universal батар. Гэхдээ Tix-ийн attack range-нээс маш ойроос цогтөг. Axe дээр цохилт үзүүлэх гэж оролдох юм бол сэргээс агра татна. Нөгөө талаас Tix бол модон дундаас агра татахгүйгээр цохиж болдог батар. Тэгэхээр энэ хоёр хүчтэй лэнддэг батрын өдөөс геймингийнхэн carry дээр шууд Axe-ийн өдөөс контрлоход тоглоход амархан батар авах хэрэгтэй болов. Бараг Monkey King энтрээ бандуулж байгаа эртгэ авах хэрэгтэй байсан баха. Юу ч гэсэн гейминг төрүүлээд Pangogоо дарчлаа. За Pango дарсан бас нэг шалтгаантай. Ямар шалтгаантай вэ гэхээр Bitboom-ийнхөө өөрсдөө төрүүлээ Pango дарчих магадгүй гэж бодож байгаа. Ууг нь бол тэгээд шаардлага байхгүй. Бараг GPK-гийн Pango-ч босод батраа бодвол жоохон лүлэл юм байлаа. Юу ч гэсэн Pangogоо төрүүлж дарахгүй бол бандуулна гэдэг бодолтой орж ирээд дарчлаа геймингийнхэн. Winnie Pango орж ирсэн. Axe өдөөс Snap-тай нэмэх нэг winning matchup бол яалтчгүй Monkey King. Харин энэ удаа эхлээд Void-ыг бандж байгаа. Тибигийн өдөөс matchup илүү байдаг. Тэгэд Chronon дээрээсээ бол Lockdown-тай. Хоёрдугаарт хамгийн чухал нь Void гэдэг батар Time Lock гэсэн башных нь magical damage, нэмээд Maelstrom-ны magical damage, Tibi гэдэг армор өндөртэй батрыг magical damage-ээр burst-лаад алчдаг. Тогж байгаа зодж байгаа мөртлөө magical damage гаргадаг байгаа. За гейминг сүүлчээр банг нь харъя. Одоо GG дуусаа эсвэл morph авахгүй бол алдах нэ гэн. Яана Snapfire гэдэг position 5-тай байхад милиг хэрэл юу навдаг юм да. Бодд үннийг хэлэх. I'm looking at some mid laners like do you want ban Tiny even though you don't have Keeper of the Light. Morph бол нэг аваад хүсээд аваад хахаар гейм биш л. Яг нь Morph яг үндэ гайгүй ч юм уу. Axe-ийн колон дээр өгөхгүй мөхгүй. Энд бол бүр хамгийн гоё гейм бол Monkey л харагдах юм үг нь. Medusa-г нь бандчиж. За дуусаа байхгүй болсон. Not so many disables, not so many stuns, not a single silence overall. Yeah, I like the puck idea as well. It's геймингийн сүүлч юм ба. Most of the time because you can dodge it. Storm Spirit is still in the pool as well. It's a little one-dimensional in terms of damage for them. Like Axe sort of covers similar initiation, but Storm could definitely work too. Yeah, for sure. I thought Monkey or Jack гинэ. Jack. Тимээ бас байх боломжтой боломж. Templar бандагдсан. Pango-г өдөөс Templar аваад магадгүй гэсэн модалтай байгаа юм бах та. Tibi Templar хоёрч фарма булаацлахаар л харагдаж байна даа үг нь. Эвдсэн Templar бол банд. Гам эсвэл mid snap байж болно. Гэтэ mid snap байхаар нэг султалтай байдгийг.
ямар султалтай вэ гэхээр нөхдүүд яана. Дандаа ингийн томбыг 3-аараа зохих уу? 3-аараа зохиж дэмэж гарах уу гэдэг. Тэр өөмөр зохих хөнгө болчдгийг. Нэг султал нь. Би бол снапыг 5 гэдээ бүр амар баталгаатай ихтэй л байгаа. Спортосоо тэр эффектийг гаргахчвал гоё байдаг байхгүй. Балаас гуйлагч нь орж ирээ том зөгч. Тэр батрыг хийх ажил маш амархан. Импакта гаргахад ч хүч. Тийш нэгийг тайны гэж байхгүй байх. Тайны гэдэг утга чинь ултыг авахаар attack speed reductionтай болсон. Тиймээс ерөөсөө байхгүй. Нууцаар тип байна уу гэнэ? Нууцаар тип байхгүй. За нөгөө нэг monkey king ороод ирлээ. Дураки monkey. Битбүүмийнхэн гэхдээ monkey гэдэг батар угаасаа аль эхний 4 пик харагдахад л monkey гэдэг батар амар гоё харагдажсэн. Битбүүмийнхэн яагаад бантахгүй вэ гэхээр дураки monkey-г disrespect хийгээд байна л да. Яагаад тэгэхээр дураки хувьд бол сүлд миний санаж байгаагаар сүлд 2 удаа monkey авахдаа хоёулын дээр нь flop-роод бүр яг геймийг өөрөө чанцсан. 2 гейм чанцсан. Тиймээс monkey-г нь өгж байгаад энэний monkey гэж юу ахвтай энтер гэсэн бодолтой байж магадгүй бас. Энэ сис багууд чинь бол ер нь бол тиймэрхүү бодол нь амар өндөр багууд байдгийн штэ. Нүсийн тэгнэ гэж юу байсан юм? Амар эготой тоглогч. Ийм шалтгаантай байж магадгүй. Гаймангаас угаасаа л monkey гоё юусэн. Monkey-г нь бол өгчөж байгаа юм байна. За үгээр бол урвын ихний гейм. Энэний monkey гэж авцсан хөтэй л гэж яг үнэ. Би нэг дахиад нэг хараадах юм. Өөртөө хувийн судалгаа гэдэг юм. Энд monkey орж ирсэн, энд орж ирсэн. Үмийн пак нь BK. With the shard against Axe, you can get the shift off, but I'm looking at some mid laners like either through twin gate or a teleport to actually back up some of these rotations. So I think they'll have what it takes. All right, so quick one word. GG? BB. GG. All right, split panel at this point in time, mostly favoring the side of BB team. So let's figure out exactly how the game is going to be playing out. Before we get into things, though, we have some important voices to hear from, and that is, of course, Jenkins with Coach CY on the floor. Hey, CY. Hey. What are you doing? Chilling. Okay, you guys last picked Monkey King. Was this Duracho's call? He said, give me Monkey King, or it just looks like a good Monkey King game to you? Oh, we talked about Monkey, and he said what you said. Okay, I heard from a little birdie that you've got a bit of a tradition for eating something during the playoff days. Is that true? Well, what did you hear? Poke bowls. Oh, that's actually true. Yeah, we always do that. We had one today. Yeah. So you're gonna win? I'm not counting chickens. Okay, we'll counter chickens before they hatch with our casting duo, the two dads, Kezu and Cinderin's co-commentator again. Thank you very much. We have an epic match in the lower brackets of the Riyadh Masters. In fact, it's a rematch of the Dream League Season 20 finals that went all 5 games. It is Gaming Gladiators versus Bed Bath & Beyond team, and this is gonna be super hype, Kazu. I mean, dude, I can't. No. Last time these teams match up against each other, it was a banger of a series, and actually a pretty good stat on BBT. They're the only team in Dota 2 that have a positive track record against Gaming Gladiators. No one else has even a positive win rate against this team. Well, that's not surprising, but the fact that they have one, it's only them. That's pretty crazy. I mean, if I had to put any team on the board that could or perhaps will outlane Gaming Gladiators, it's got to be them. Yeah, but BB team, they're coming off of a very, very hard loss in the Team Spirit series. Probably one of the hardest losses they have ever received and maybe ever will receive. Yeah, and I mean, it adds insult to injury that it is Team Spirit, you know, from the same region. The fact that Toronto, Tokyo used to be on their team. The fact that they were up for 95% of the entire series and somehow lose 2-1. Let's see how they respond, because we talk time and time again about how they have the propensity to tip. I hope, actually, for them that they don't get too much deja vu, because 4 of the same heroes they had in the game last night, they have it here. That's the only hero that's different is GPK's Puck. I think that was an Ember Spirit yesterday. I'm not sure, but the other 4 picks were picked in the exact same order. As getting into the laning stage. I mean, Yeah, халталтаа бол kill гараагүй эхэлж байгаа. They were owning most of the series. Олд Пак Панго гэдэг 2 баатар аль нь бие муутай баатар. Ер нь бол аль нь баригддаггүй болохоос. Аль нь бие муутай.
Яг уу Pangog Pak нь бол контрол. Яагаад вэ гэхээр silenceтэй. Тэгээд ультигаараа хойлон дээрээсээ болоод нөгөө нэг mobility-г нь хаажж байгаа болохоор спортод хурж ирж амархан болдог байхгүй. Pak Pangog-ийн матч. Нийс Pak нь бол соло алан мална гэдэг юм бол. Үдээ ялангуяа энэ өндөр түвшинд. Захын лэнүүдийг харцгаая. Some of this early tempo that BBT always have from their lanes. Yeah, we'll see how the laning stage goes here for BB team. We talk about it all the time that they are quite possibly the best laners in Dota as Ace getting chased by Toronto Tokyo, and that's going to be first blood for the Undying. Plenty of mangoes. Toronto Easy-г алж малж. Торонто зүгээр ингээл алчих юм уу? Арай дэнтэх юм шүү. Reflection with the blood grenade slow. I mean, it didn't even look like it was gonna be a kill, but they just barely get to squeeze it in. So that's gonna put Ace at the disadvantage. And one thing that we should mention that we kind of do every single time. Нэг левелтэй. Ace ямар сонир үлдлээ. Нэг левелтэй өгч болохгүй дээ. Яг хажуугаар таталт зэмлэлтэй хийж байгаа яг нарийн хөл гიშгдэл алдаа нь юу байсныг бол харж чадсангүй. Тэгээ хоёрын water үнэ хаваалцж явна. Түүний энд бүр амар илэрхийлээ хараа. Гэн ийм аяа. Статс муутай, мили одроос ластыг тавхад хэцүү. Нөгөө талаасаа Pango нь болохоор ластыг тийхэд атак анимашн амар тах. Энэ бүр маш гоё body block. Нэмээд энэ sticky bomb орчиж байгаа болохоор body block хийхэд илүү амархан болчдөг. Дээдл дээр дурак алсан. Тэгээ дээдл дээр Monkey авсан хамгийн том шалтгаан нь дуракийг алхаас илүүтэйгээр биш. Ace хэнийг Тэвиг алхаас илүүтэйгээр Axe-тэй зурлах ёстой байгаад байгаа. Уг нь бол энийх нь. Ихтэн. Би snap-ыг дээдл дээр тоглоод 4 Rubik-тэй явах юм болов гэсэн чинь 4 snap-тэй. Yes, that is definitely the standard. Mid lane GPK is playing the puck, and of course, Quinn has been playing a lot of Pango throughout the entire year. Yeah, that's true. Throughout the entire year, because Pango is still very viable. But 18-3 for him versus a 13-1 for GPK, so Quinn off to a pretty good start in the lanes. It's also just like one of his best heroes as Lotus is coming out. Who's gonna get it? Oh, the Toronto Tokyo. He wins the battle against Ace. Faster clicker. I mean, it matters a lot in this lane because when they put you down to like lower HP, or they need to kind of pop the meta and the tomb to kill you. So if you're the ones getting the Lotus, it might be the difference as to why you do actually stay alive. And if we look at Lotus-ын дээр action even die again here. Toronto Tokyo slowed up a bit. There's the K coming up shortly. Doesn't have any other items though. He does not have a blood grenade. It's literally one lonely sentry. So it'll put his pursuit to an end. But yeah, like you said, 12 CS for Doraccio. 20 and 8 on the side of the TB for BB team. And also for Pure, once you get closer to some Vanguard, he has boots queued up for now, so maybe he wants to go phase boots and like just maneuver more around. They're just doing really well up here. Yeah, water нэг GPK доотлыг нь л хүчлээд авчиж байгаа юм байна. Дээдлийг нь уг нь шахаад өгсөн. Селлер идэхдээ шууд авцсан юм биш water-ыг нь. Queen ботлгүй болж ботлондоо чаржгүй болсон байна. Хойл дээр шаар дараад ролдож болох уу гинэ. Хойлноос талахгүй л дээ бороо. Зүгээр хойлон дээр зүгээр л тах юм болов сайн мэдэхгүй байна бас. Болно гинэ. Болдгийн гэж шүү. Хардаад авчаад. Roll up чин шаардна шүү. I mean, this team's problem is certainly not the laning stage. Like that is the least of their problems. More like mid game, how do they move? How do they really make it work? Because after the loss yesterday, I hope that they were able to speak a little bit about what they don't want to have happen in their future games. Yeah. Ace still only level 3 right now. Yeah. Nightfall getting basically everything. Би Барбинаар хэдүүлээ гэж. Түүбийнхэн юм яриач. Facebook-ийн чи өөрсдөө Ken гэж шүү дээ. They are kind of losing these other lanes. And generally it is going to be through Quinn where they speed up the game. Celery comes bottom. Yeah, 3 members of Gaiman are here. Very tanky. Try to take out this very okay, they actually only get this. Yeah. Ace. Доотлол дээр дахиад өгсөн баха. Үү! Magic-гээ дарсан. Нөгөө талаас Tomb-ыг нь устгацсан. X-ээр rotation дээр эсэхтэй. Нэг хүн нь бол амьд үлдсэн. TP out хийчлээ. Rubik gate-н дээрээс буцаад дэвшилж байгаа. За энэ бусад лейн дээр акшн хийвэл ерөнхийдөө бол дээдл дээр дурак ташигтай. Ягаад гэхээр Axe-ыг бол нэг эсрэг нэг лейн тэгэхэд бол маш хялбархан байгаад байгаа. Gate-н дээрээс Rubik дэвшилсэн, мэдээллийг нь авцсан байгаад байгаа.
Хамгийн чухал нь одоо бол 6 дахь минут болж байгаа power rune хамгийн бас дээрэс нь хоёр талын мэдлэний ultimate skill бэлэн болсон. Нэг талдаа dream coil-тэй нөгөө талдаа roll-тэй болсон байгаа даа. За 6-гийн power rune дээдл дээр гарсныг нь бол Queen авчээ Kn1Fe-тэй. Пак одоо бол аюул threat мэдрээд эхэлсэн. За дээдл дээр action гэж юм. Юриг нэг захад баундлсан гэсэн бодолтой байсан. Хүрсэнгүй. Шууд баундлсан. Call орж ирсэн. Энд бол дурак бол үхгүй л гэж орж ирж байна. Сүүлчийн зохилтын мисчифлэх боломжтой. Ивлсэн ч хөвөр. Ингүүгээрээ санагч нэг. I need to stress on Ace's CS. He's got 11. This could be a plus 4. Доотлол дээр AC-г дахиад алга. AC game маш хэцүү болж байна. Davis body block орж ирсэн. Leg short ирсэн, гарнатлсан. За типичсэн панго болчлоо. Типичсэн панго яагаад болох вэ? Болох учиргүй дээ. Хойлтцсан юм шиг байна. За тийм бололтой. Тэрнээс бол болох ямар ч учиргүй байсан сая бол. GPK голд хойлтон дээрээсээ пангог эффектлсэн. Гол нь арай өөрөө пангог алж чадахгүй л болчлоо. Тэр дүүм дээр тэгэхээр амар их юм хийж ийн гэсэн үг л дээ. Зөрөөд Pure-ыг алах боломжтой. Pure-ыг бол юу н алж байгаа баха бараг. Урдаас нь Rubik гараад ирсэн чи буруу талаар нь торчиж. Нэг цохилт байна уу? Байхгүй юм байна. Байгаа юм байна. Йоо энэ одоо ranged батар шиг attack range-тэй батар шүү дээ Monkey King. За Durakin нэг kill. Solo kill орж ирсэн. Айн ингэдэг guys. Энэ ерөөсөө Boom-ыг react-лж халаад байгааг би ерөөсөө ойлгодгүй. Үе үед. Энэ иймэрхүү геймнүүд нэлээд олон тохиолддог. Doom-ыг ингээл амар их action өгөөл, Doom дээр амар их attention өгөөл очил алаад идэг. Энэ батрын угаасаа л network идэг юм а хийн. Ямар ч айтемтэй. Хоёр айтем аваад хийдгээ. Харин оронд нь энэ Pango дээр тоглох хэрэгтэй байгаад юм бит Boom-ийнхан. Тэг бол тэр Doom-ыг аврах гэж очисон Pango-г зогсоох гэж coil хийсэн. Тиймээс 2 минутын хугацаанд алж чадаагүй. Дахиад coil хийсэн. Power rune-ний төлөө coil хийж байгаа сая бол. Танд дадлсан, өргөцсөн, баундлсны тайминг алдчих юм юу вэ? Яагаад? Яаж? За. Нөгөө талаас ролтцсон. GPK-гийн мэдээллийг авч байгаа. GPK бол эндээс үхсэн гэсэн чи буруу чи мөргцэн, хашаа мөргцэн. За орбон дээрээ буул ална. За Fade Bolt-ын дээрээс алж байгаа юм байна. За Пакийн геймийг бол зүрээ цөөрүүлчихэж байгаа. Нөгөө талаас Торонто Smash Buckle-ын дээрээс Shield Crash орж ирсэн. Fire Snap Cook-ийн дээрээс Торонто манаг болцсон болохоор алчиж байгаа юм байна. Queen-ийн нэг kill. Дахиад Save-ийг алхаж гисэн. Гайгүй байх болно. Primal Spring өгөх юм бол Smash Buckle-ын дээрээсээ бол kill авж байгаа. Queen-ийн double kill. Doom-ыг алаад них. Одоо мэддэггүй хүмүүс байгаа ямар easy юмнууд яриад байгаа. Тийш үү. Би мэддэггүй болохоор мэддэг юм аа л ярьж байгаа. Sorry. Мэддэг юм чинь бас гарчиж бол. Гол дууг нь нэлээ хитэ акшн хийх боломж байсан юм да. Одоо энэ пак гэдэг батар ингээд геймгүй болчохороо Witchblade даун эхлээд Witchblade заавалчгүй авах хэрэгтэй батар. Тэгжиж дэмэжтэй болно. Backline-ийн сүр. Witchblade даун, хойноос нь Blink даун. Тэгэхээр өөрийг нь барьдаг болчихвол хэцүү. Нэгмээд Blink-гүй байхдаа Orba урагшаага хийж болдоггүй хизээч. Orba хийхгүйгээр дэмэж үзүүлнэ гэхээр бас дэмэж нь айгүй лүл байгаад идэг. King game сүрчих юм бол ер нь тэгээд пак гэдэг батар жоохон жижиг болчиход байгаа. Нэмээд акшн хийх боломжтой A-гэсэн дээдэл дээр дутуу матч автай. Тэгэхээр одоо Typic Farm-ийн хооронд хин юу хийх вэ гэдэг маш том асуудал гарч байгаа. Ер нь бол Bitboom-ийн early game-ийн хар зураг бол маш худлаа байлаа. Хөдөлгөөнүүд бол. Dax-аас call орж ирсэн. За өгөх нь бол өглөн баандлас алсан. Shredder-ын дээрээс Tomb-ыг алсан бол Торонтог алах нь бол шууд юу ясны хэрэг. Smash Buckle-ын дээрээс Shield Crash, Save-ийг удашруулсан. Save-ийг ч гэсэн алж таарна. За ингээд kill-ний харьцаа бол 7 8-3 болж байгаа юм байна. 2K network-ны илүү. Can we pull up how many tombs have been killed by Tofu? I feel like my bro is getting pretty fat in this game. As a matter of fact, he's out. За Doom. Warstomp-той болцсон юм байна энд. За Dotly lane дээр Warstomp-ноос илүүгээр нөгөө нэг Cobalt-саас speed aura бол илүү хэрэгтэй л нэг байгаа. Юу н анхнаасаа Queen-ийн Pangog харж дарсан Пакаас өөр сонголт байгаа юм. Энд пак гэдэг батраар лалж байгаа. Гол нь пак авсныхаа хэрэгийг гаргахгүй шүү дээ. Хойлон дээр нь хурцж Pango дээр реактлах хэрэгтэй байтал тэр Dotly угаасаа геймгүй болцсон. Угаасаа Undying-ийн өдөөс зовж байгаа Doom-ыг Doom бол олон үүрж ярьж алах юм бол стааж жаргалтай өгнө.
Андаагийн ганцаараа трейд мэдрүүлээд байвал амар зовлонтой байна. Олоолаа очиж алаадсан болохоор панго дээр ерөөсө ямар ч тийм прешэр байсангүй шин. Торонто Токио ингэж хийх ажилгүй болчихж байгаа тэгэхээр. Ам бүр стак хийцэнгүү. The mid disadvantage that you talk about, and now them smoking up 11 minutes. They have ults available on snap. Дүүм ер нь тэгэл багийнх нь л мапа илүү том фармдчих дүүм гэдэг өтер нэтворктой нүгч. Бис очиод байгааг нэгсээ ойлгохгүй. Тофу. Одоо энэ гулигдэг батар чи одоо саппортер тоглохоор ультитэй болсон тайминг болгон дээр юм хийнэ гэдээ арчдаг. Тибиг ер нь хаанаага мэдээлэл авцсан. Тийшээ баг орохоор л харагдаж байна. Тибигийн мэдээлэл авсан. Queen гэхдээ ороод ролтод орохоор тэнд нөгөө нэг мөрөгчөө дахиж ойгоод дахиад мөрөх газар байхгүй. Тиймээс бол дими гэж үзэж. Эри матчап Тиби илүү юу гинэ. Даяг хэлж мэдэхгүй. Тиби ч бас нэг газараа тогтой зогсчиж алдаг батар. Нөгөө талаас нь зогсоодог батар биш Monkey гэдэг батар чинь. Wookens команд тавьчихна. Яг аль нь илүү мэлүү гэж хэлэхэд бол жоохон тухгүй л харагдчих. Энэ гейм Аксаас хамааралтай. Яагаад гэхээр Тиби гэдэг батар ямар ч айтемтай байсан. Багийнх нь хүмүүсийг барьж өгчиж алдаг. Ганцаараа хэлэх потенциалгүй. Monkey-г биш Pangog ганклах нь. МК Ацеро гэнэ. Ацеро юм чинь. Дадал дээр дүүмийг алж байгаа. Зүрээд Мортмор кейс орж ирсэн. Smash Buckle дээрээс Цэвиг юу ч гэсэн алчиж байгаа юм байна. Дүүм амьд үлдсэн. Tombstone зөгцсөн. Нөгөө талаас Coil ороод ирлээ. Яа энэ Coil харин маш гоё орж ирсэн. Smash Buckle дээрээс Queen-ийг алчиж байгаа. За нэмээд зүрээд Торонто Токиог алж болно гэж үзсэн. Monkey-г модон дээрээс нь унгацсан юм биш. Яаж? Palm Blade дээр чополчиж Vision-гийн мэдээлэлтэй гэдэг эффектийг бол авчиж байгаа. За Monkey мод руу өсөрцөн үү? Үсрээгүй байна. Үх! Амар том акшн болчлоо. Хамгийн чухал нь Monkey модон дээрээс ундаг бол маш муу мэдээ болчлоо геймингийнхний. Энэ өндрийн Vortex мэдээллийг аваагүй л байна л да. Тиби метад арцсан байж байгаа Monkey-г унгац. Одоо харуулах бах та баг. Энд гэхдээ яагаад роло зогсооч бас. Роло зогсоох ёсгүй байсан баха. Ролтогоо тоглох хэрэгтэй байсан баг. Тэгжиж тэр Тибиг трейд мэдрүү. Нэг ормын шийдвэр яг буруу болгочлаа л өөрсдөг нь. Энд яалчгүй варттай гэсэн. Тэрнээс энэ Monkey-г унгах бол байхгүй. Monkey саяны тохиолдолд Wookens команд ардсан байсан бол Tibi шууд өгч байгаа та. Nightfall now way ahead in net worth on this game. It was Kn1Fe at the top, but now Хэлний харьцаа 17 та net worth бол энэ. Зөө Axe-ийн Blink-ний баяр гэсэн чи Fury Axe хоосон колж байгаа харагдаж их юм. А цөөхөн л харагдах акшн доо. Сая бол Fucking Coil гарч исэн. Дээрээс нь Axe-ийн Blink-ний баяр хоёр спорт нь ард нь байсан. Голын Pangog яаж ч гаалах хэрэгтэй байсан. Эйс бол net worth нөхцөн байгаа гэж. Axe-тай адилхан нэг. Axe-ийн хувьд бол харин Блэдмэлнээс төрүүлж Blink авсан байгаа болохоор одоо бол таргетлсан хүнээ очиж акшн хийж алаадах сон. Төрөлттэй бол булгарсан. Үеийн дараагийн альтмаар шаар даун гэж. Хойлдохт нь шаардлаа зогсё гэсэн бодолтой байна да. Хойлдохт нь шаардлагч юм бол гол нь юу яа? Ролтож болно нэгдүгürt. Хоёрдугаар цохиодох юм бол BKBT гэдэг эффектийг авдаг. Цохиодох юм бол хоошоо гүгээд койлноос нь гарч. Цохих тусам цаашаа өнгөрд. Ийм давуу талтай. Ийм байна. Monkey ультиг аваагүй. Тэгвэл тэр дээр яагаад тийм удаан байсан бол тэр Big Monkey. Тэр өөртөө stack хийгээд фармдсан. Хооронд актай smoke rotation доошоо явж байгаа. Энэ coil бэлэн болцсон. Undying гэдэг батар damage гаргалт байхгүй болохоор доошоо явахаас өөр сонголт. Багийнхаа хүмүүсийг байгаа газар л өгөх. Доошоо авч. Зүрөөд голыг гаргаад смоклсан маш гоё акшн хийж болно. Айлх нэг доотлыг нь хүчилж авах гэдэг мэдээллийг авцсан байгаад. Monkey King ч гэсэн ирж болно энд. Гэхдээ төрөвч алах таргет нь бол бий байх хэвээр. Өнгөрж эхлүүлэх. Тиймээс харцгаая. Хинтээ яаж таарахыг
Оо Monkey King модон дээрээс нугаагаад алдсан. Tombstone-оор унгачиж байгаа юм байна. Ямар гой тоглолт вэ? Дүүн бууж ийн. За реактлж байгаа гэсэн мэдээлэл авсан да. Ууг нь TB-гээ харсан. Пакас эхлэн гээд хөөчлөө. Буруу чи хөөцсөн. TB-гээ нэг мөргсөн. Mortimer Keys байхгүй байгаа юм байна. Mortimer Keys яг үндэ зүгээр ашиглахгүй байгаа тийм Tomb зөх гээд гүйцэн тавфу. Тийш Raider байхгүй. Tomb зөх гэж удаж байгаа. Энэ хооронд Tix-ийг алсан. Зөрөөд Ace унж байгаа. Mortimer Keys байгаа. Нөгөө талаас roll байхгүй. Metata timing дээр нилээ эвгүй байдалтай Pango баригдсан. Splash back-click хийсэн. Бүтэн damage нь ороогүй гэсэн талт зэсийг нь бол damage-лж байгаа юм байна. За stack-тайгаа гэсэн мэдээллийг авсан. Яа, геймингийн хөдөлгөөн ойрд ингэж нуруу унж яхийг нь харж байгаагүй юм байна да. Геймингийн хөдөлгөөн нурж унж ийна. Хай. Тэр хойдлын вард энэ вард бүр яг хотог вард болчих. Энэ вард байгааг бол Monkey гэж модон дээрээ сонохгүй л дээ. Дуракийн буруу гэх нь ч хаашаа. Гэхдээ өгч байгаа хүн дурак болохоор одоо дуракийн буруу л болж таарах юм шиг. Хүний Twitch stream үзэхээр амар токсик уулан бор. Хүний өдөөс таарж мараа тоглох юм бол зүгээр голд нь очиж зогсох бор. Очоод зүгээр сайхан яаж хийж байгаа л нэг левелтэй хүн алдаг батар матар авал эсвэл 2 левелтэй Primal Beast энэ авал голд нь очоод зогсож нэг юм шиг. Тэгээ хүн хурж ирж туслахгүй байх юм бол Queen тэгэл айтмаа зөх. Гараа авчихна. Queen-тэй тоглож яхад ер нь эхний 5 минутанд л апдейт тарах юм бол 5 юм уу 6 минутанд гейм шийдэгдэг. Queen уйлахгүй уйл очино. Queen уйлчих юм бол шууд. Axe-ийн Blitmail гарч байгаа. Гэхдээ Axe Blitmail аваад хүн соолоддог бол чадахгүй. Pango гэдэг батар биш үү? Тэргээсээ хол фармддаг батар. Smash Buckler-аа холоос. Нөгөө Monkey King гэдэг батар нь жингүүгээ цуглуулад. Нөхч. Тиймээс Axe-д ер нь бол solo kill ийн гэдэг бол авч хаях хэрэгтэй болсон байгаа юм дээр. За. Миний хамгийн дуртай тоглолтоор Kn1Fe тоглодог. Энэ ген дээр ч гэсэн хэрэгтэй байгаа тэр тоглолт. Яадаг тоглолт вэ гэхээр Snapfire-ийн Agnim гэдэг айтемнаас бусад айтем нь бол support тоглож явах team ч OP байха болцсон. Араа үзүүлэх хэрэгтэй. За энэ Snap-ийг заа гэж. Эсийг алчлаа. Энэ Snap-ийн хувьд Kn1Fe ингэж тоглолдог. Back аваад бүр гоё гейм байх юм бол бүр хоолой локт аваад хүний гадсыг нөхдөг. Snapfire-ийн нэгтлийн 10 левелийн таалантан дээр Scatter Blast-ны damage өгдөг бол баруун талынх дээр нь Pookie-дэд 100 цусны хийл байдаг санагдах юм. Тэрийг авцсан байх шиг харагдах юм. Хэрвээ тэрийг авцсан бол бүр маш гоё snap game. Маш гоё snap-ийн тоглолтыг хийх гээд байна. Жижигхэн 100 хийл мил гэдэг бол багж гисэн яг үнэндээ цагаа талхад бол амар гоё. Хүний бол аюулгүй cookie-ддэг болчдгийг. Тойлон дээрээс. Тэтэл дээр raw авдаг call орж ирлээ. Мэдээж Tombstone-той нэмээд Metata timing дээр raw орно гэж. Рашаны мэдээллийг аваагүй. Эндээс бол contest орж ирэхгүй. Дараагаа авсан. Эйцийг пакет өгнө л гэж орж ирж байна да. TP сууж фармд нь хамгийн аюултай нөхцөлд пак тоглож байгаа. Дээрээс нь хөөх юм. Rubik silence алдах юм бол өөрөө шууд өгчээд байгаа. Дүүн бас байгаа дээрээс. Эдл дээр Blackmail-тэй call орж ирсэн. Алахгүй. Нэмэр байхгүй. Гэхдээ тэр хойдол дээр нь Kn1Fe реактлчлаа. Бараг реактлах шаардлага байгаагүй дээ. Жи. Тэг сайн байж. Үдээ. Явсаа гэж. Зээ согтрэнтэй болцсон. To print that money. He wants to increase that net worth lead as Team Boombox might be having a different idea. Illusion Rune on Axe, take it. Come on, man. Dude, if I'm an Axe, I really want that rune. 8 million gold going into your bank. But GPK, with this Aegis, with the bottled up Illusion Rune as well, I feel like we're about to see him just go ham in one of these next fights. Yeah, potentially. Я дурак. Би ялнэр их сайтнууд. That his team is not there. He cannot solo it. Unfortunately for him and the viewers. He won't know until he tries it. So maybe he should. Yeah, you never know. It was hot fixed. Maybe it's bugged. Okay, Gaiman.
I mean, there have been some changes that were not in patch notes to my understanding, like the Sunder through BKB that initially did work. Yep. Unlucky for you. It does not. Toronto, Tokyo. Тийм дараагаас нэ. Харин энд скиллийг авсан. Юу авчих та? Би авчих уу? Хил авах байлгүй. Хаалтсан. Хил орж ирсэн. Өөрийгөө кук хийж байгаа юм байна. Өөрийгөө кук хийж байгааг хараад юуныхаа дэмэжийг авчижээ. Scatter Blast. Roll орж ирсэн Pure-ийн double kill. Тэгвэл Queen бол TP аваад гэж. We're talking also about Pure's net worth, you know, maybe not the strongest. We just talked about finishing the blade mail and now he's like half 50 минут гарвал аль нь илүүрхээр байна. Хэлж мэдэхгүй л байна да бороо. Гэмтээ миний төсөөллөөр бол геймингийнхээ early game нь нилээн илүү гарч ирэх байсан. Нилээн илүү байсан л та тэр доошгоо хөдөлдөг хамгийн анхны 5-ын хөдөлгөөнөө бүтэн фейлдсэн болохоор 5-ын хөдөлгөөн фейлдлээ тэгээ шууд дутуу болчихдог. Тэр нь 5-ын хөдөлгөөн тэгж эрт бол нилээ их орж ирдэггүй. Тэгсэн тавар дээр ягталч буудаг. Тэрэн дээр бол яг Monkey 2 удаа оноод эхэлсэн болохоор нэрлийг гоё илүү эхэлсэн ч гэсэн бид гейм рүүгээ шилжихдээ дутуу шилжчихлээ яг үнэ. Тэр тоглолт бол Starting to ramp up. Now that he has Maelstrom Midas, it's starting to catapult. Like he's not the strongest. I would say once he has his BKB, his power spike definitely goes up. It's Team BBT taking a tier 2 tower. Meta available. Is it Torment time? Steal it, steal it! And they're going to do so very easily. Totlin Torment. It's written in snow. Whatever. Okay. Reactive ding dong. But they could go for their Tormentor. That's always a possibility. Of course. See if Bing Bong team want to actually get to that side of the map. But no, they're going to disperse a bit as there's the Aghanim Scepter from Quinn. Also BKB on the Rachu, so some two very big timings. Also a DD rune on Quinn. Of course, good timing when you do get the Ags. It's generally around the time you hit 15 or at least somewhat. So he's got the Shield Crash talent available for himself. Yeah, that's the perfect timing when he can get the Ags right at the 15 talent, the Dream. Yeah, very even game, as we were kind of expecting. I mean, these teams went all 5 games in the Dream League Season 20 Grand Finals, and of course, BB Team were the ones that were actually ahead at one point. Yeah. And I mean, it feels like it's kind of stuck farmed. I mean, collapse all of a sudden. They're always ahead. Actually, no matter whether they win or lose, they will have been ahead at one point. Би BKB дараад пак оногдохгүй байхаар энэ пангоч сувл. Which means both teams will be ready to kind of play the map but also fight into each other. Харж л бай. Яг сайн хэлж мэдэхгүй л байна. Токио чи хаанхын хүн блэ? Токио чи Монгол штэ буруу. Тува хүн байгаа ш. Токио 1 XP бол Монгол шүү. 1 XP Токио бол Монгол. That's what fuck хийсэн дитаар унтцсан. Vision тэгсэн мэдээллийг нь авсан болохоор divard-лах болоо да. Бараг өөртөө denied-лах болоо да. We'll see if Bumblebee team wants to try to take advantage of this, although they don't have the ages anymore. But still, with these timings, I wouldn't be surprised if they actually try to take a fight. No, they're honestly pretty strong. So you have a Glimmer on save, you've got the Solar Crest on Toronto, Tokyo, which I think he's also the one that bought the gem earlier. So a lot of team items coming out for the Bean Blobs. Яа 5 smoke хийсэн. Age дууссан байгаа. Өөрсдийнхөө vision дээр бэлтэл ууг нь тэр дээдлийнхаа вардан дээрээс мэддэг авцсан л гүгээд. Ролдож эхлэх хэрэгтэй. Хамгийн чухал нь ролдож эхлэх хэрэгтэй. Өөр юу ч хамаагүй. Роло ямар нэгэн байдлаар л хийх хэрэгтэй. За шууд ролцсон. Ролдуулахгүй гэж байна. Кол ороод ирсэн. Хоёрын сайленсэн дээр кол ямар аамрын болчихваа. Шаардаа дарсан, шаардан дээрээс гараад явсан. Өнгөрөхгүй байсан уу? Шаардаа дуусгачлаа. Дээшгээ гараад гулгсан нэмэргүй Рубикийн байбаг бас нэмэргүй. Ой. Йой! Юрийн triple kill. Dieback Rubik's орж ирсэн. Queen-ийг бүр амар утгагүй сайн тоглогч гэж бод. Сая тэгтээ яагаад хойшлохгүй байгаа. Smoke-ын задарсан эхлээд хойшоо smash back хийдэг штеп. Энд яаж ролд зүг. Манай image cult жамжин энд.
Гол silence ч амжин. Ролны cast duration бол арай л удаан штий. Хилч хоошоо swash backмаг. Энэ дан ер нь даймангаас дайн ролдож л эхлэхгүй бол яаж тоглосон барах хэцүүч гэж боломжгүй. Яа. Actually, this is my favorite player cam hero combo. Yeah, we're gonna see that a little bit more often with each calling blade, and we can make a montage out of it. Yeah. I mean, sure, if you're gaming, you're gonna be playing for some of these other timings where if we haven't really seen Ace have a good team fight yet. Of course, with the one that just happened, sure, off of the BBT initiation, there's nothing to be done, but this grab ally shard later for Toronto Tokyo can be a huge nuisance against Monkey King. Харин тийм айлын вардан дээр байлдах гэдэг эсвэл надаас эхэлчихүүдийг айц мэдрэх ёстой баха. Ер нь бол ролдох гэж л оролдож чинь тэр бол жоохон худлаа л байх. What up, Toronto? All right, so it's between the Undying and Axe. Яа битүүм дээдлийнхаа торментри. Both pretty powerful. Yeah. And it's the Axe. Unlucky. Toronto, you gotta go hit some creeps. So this is the one that we talked about the other day that I find really weird. Like, I understood how it worked initially, but then, like, effectively, it will reduce the attack damage. Yes. The person that is hitting you does, based on how many counter helixes actually go off. The thing that's weird about it is it doesn't reflect in the damage that you see on the stats thing, which is correct. Monkey Nullify дарж. Болын TX гэж бодчих чинь 2 моёроо өмсөд ай болж байна. Nullify-аар зогсоох хэвээр юм нэлээ олон байгаа. Fermentrийн шарж яг ямар хүнд очдгийг гэхээр хамгийн бага нэтворктой байгаа 2 хүнийх нь нэгдэнд рандомор очив. Бараг л Dota 2-ын нэгийг данч. Би авах болоо гээл. Үгүй юм бол. Харт хэрэгтэй дөрүүд бол надаа унчаасаа. Тайлбардаг ш. Данч надад. Яа. Одоо бол мапн дээр хүч үрэгдэж ганц үлдсэн варда тэврээ гэсэн бод. Том гурвалжинтайгаа ойрхон 2 кора нийлүүлээд уулцсан байгаад. Network-ийн 1 2 3-оор бол Bitboom-ийн 3 кор гараад ирсэн. Нилээ айтемтай болчихлоо. Аг ер нь хэцүү эхэлсэн гэхэд гоё айтем. Start rolling, get a blink on someone, follow it up with like a boundless strike into Mortimer's Kisses and try to like maybe take the puck out of the game. Because even though he has Lincolns, he's still susceptible if Quinn gets this initial roll into a boundless on GPK here. Nullifier is coming now to Моментод яваарас. Гаргаж ирнэ гэж бод. Өндөө одоо ярилцж ирсэн байна. Хэн байгаа ч тийм. Айгүй нөө нэг том. It's like the main and you can take off the solar crest if someone is buffed up, not the biggest deal, so it's mainly for the Glimmer and Force, try to keep people in place. They see that already spawned. I think BBT know this. Like Save knows that they're potentially also coming as Roche is up and Gaming are going for a long ass wrap around here. This is a Roche off in the makings, ladies and gentlemen. Coming from the south side. Хоёр талаасаа. Гэдэг энэ. Ротер акш их смок цав. Хүү вардыг нь мэдлэг нь авцсан. Энийх нь вардыг мэдсэн. Бэнаад бол Queen ролдож эхлэхтэй. Хэрвээ ролдож эхлээд жижигхэн талбайд байлдчих юм бол энэ битэн дотор бол маш давуу талтай дотор панго гэдэг байна. Зайд. Үгүй, рол асцсан. Найтвол шууд ролн дээр BKB дарчлаа. Тофуиндээс өөрийгөө аргалах гээд үзээд байгаа. Лишредер дээрээс зогсон. TP-г нь дүмтчихэж байгаа юм байна. TP-г хөөнгөндөө зөвөө буруу ёстой хилж мэдэх юм алга. Shield crash дээрээс нэг мөргсөн. Яа, Force дээрээс амар мөргцөө. Яг үндэ дахиад мөргөөдэж алж иж болно гэсэн чинь Snapfire Mortimer kiss байхгүй damage хүрхгүй юм байна. Сандарлах гэдэг нь Queen Shield crash-а дарцсан. За ролн дээрээс мөргөгдөд байгаа Shield crash smash back-лигээд алах боломжтой smash back-ла бүтэн ансангүй. Гурван баатар унтсан. За Monkey-нд бүгдэнтэй нь үзнэ гэж энэ call орж ирсэн. Палцсан баатартай нь үзнэ. Хойноос нь зогч байгаатай нь үзнэ. Бүгдэнтэй нь үзнэ гэхдээ энийг нь чаасангүй Mortimer kiss онсонгүй. Axig онсонгүй. Ой. Giving him the high five. Yep, he's gonna have the blink soon. There's the glimmer. Either way, this
this was a huge team fight win again from Bikini Bottom team as Tofu still continuing to get chased. Kills him. Oh, he's going to get to the high ground. He's actually going to kill Pure instead. The confidence. Оо клифэн дээр гарцсан. He will live though. Бэнч. Just barely. Jesus. And now it's a 10K That's- lead for BB team. BBT they're just outplaying them. Like even this Wukong's ring, it doesn't really do much. It needs to be comboed with the roll as they just got off a sick axe call, some good coils as well as Nightfall. He just does. Энд энийг харъя. Look how strong and Биг дүнцсэн. Detect shopсаа гэж юм. Хоёр спортод төрүүлээ өгсөн юм байна гэж. Detection байсан бол алчгаар л байсан. Бигийн boundless уг амар орсон юм шүү дээ. Яа Queen энэ дайн дээр 3 удаа smash buckle алдсан байна. Энд чухал. Queen энэ гейм бүр үнэхээр чокерж. Одоо энэ дараа энэ дахиад smash buckle. Smash buckle. Онцсон бол чаар л харагдаад. Smash buckle дээрээс нэг трик байдаг. Queen ч одоо мэдчихлээ. Яадаг вэ гэхээр таргетлсан хүнийхээ дээгүүр нь даваад яан штэ. Үгүй энэ гэр. Таргетлсан хүнийхээ дээгүүр нь даваад яа. Таргетлсан хүнийхээ дээгүүр нь давангуудаа smash buckle оруулах юм бол 4 зөхөлт биш 5 зөхөлтний дэмэж ор. Ийм амар акшн болж яхад ийм жижиг детейлийг хүртэл чиглэж чад зүйлтэй. Би сая бол ер нь бол Queen жоохон флоп. Queen өнөөдөр нэг л биш байх чинь. Биш байгаа мэдрэмж төрөөд байгаа чинь. Тэр юу гэсэн үг вэ гэхээр за байж байгаа харуулъя. Дээгүүр нь давхаар 5 зөхөлтийг үзүүл. Дээгүүр нь давхгүй бол 4 зөхөл. Моделийг нь давж гарах хэрэгтэй. Давж гарна. Одоо жишээлбэл би моделийнх нь одоо типигийн доотлол дээр байвал давж гараад дээтлэлт нь гараад smash buckle хийвэл 5 зөхөлт үзүүлдэг. Right in some of these last fights, GPK now queuing up the overwhelming blink is going to get even stronger and more tanky. As I mean, game in Яасан шалтгаан уугснаа. Уул нь Axe-ийн геймийг гэр чихтэй тоглох байсан л та. Axe-ийн геймийг бараг болгоол алдсан. Ер нь GG-гийн ер нь бүтэхгүй байгаа бүх шалтгаан тэр доотлын тавар нэг гэнс дээр тапрдаг л байна л та. Тэр бол бүр үнээр том. Геймийг дуусгаад яадаг. Ангогийн. Alright, it's good thing that nothing's happening right now. As Kazu mutes his mic. Dude, relax. I'm back. So talk. Ooh, Silver Edge. Guarding Greaves. Honestly, Tofu's game slowed down a little bit. I thought he would even have these Greaves earlier. But he's got the force to so like a lot of defensive stuff, but I still feel that all the so far Each дуусахад 2 минут 30 секунд. Дурактер nullifier авж байгаа шалт. Дуракийн айтемнууд damage гаргах айтем байхгүй. Тэр sacred relic болохоор damage action. Баг BK бид арцсан. Хүү задлцсан. Boundless дарах гэдэг. Өө mischief-тэй байхдаа boundless хийдэг юм уу? Ух! Битбүүмийг яг л зүг ботч. Дураки монки бол яг л дураки. Та жингүүтэй байхдаа эхлээд boundless хийхгүй. Аа юу? Smash buckle. Ийм их гамин биш л байна. Амар баг үстэй. Тэгээс төдөө хүртэл үтсэн бүх тоглолтууд нь амар л байсан. Энэ гейм гэхдээ дуракаас нэх болоогүй баг. Яг доотлол дээр өгдөг бол үнэхээр л артлын тэр айгүй эвгүй вард мардны эффект орцсон. Ингээд гэхдээ Queen стил чокроо. Эс ч гэсэн чокерсан яг үнийг хэлэхэд нэг левелтэй андаа ингэж өгч байгаа бол чок.
many weeks. Like the last time I played, before we came here, I was doing that. So Not sure if that works anymore. I know that if you're invis, like I've had a bounty hunter sit under it while we're hitting it, and then it bounced over to him, and he died. so we knew he was there invis, so we just blasted him and he died. I see. Yeah. Юу энэ борхоо. Good position here. Never thought a cube could be so interesting, but here we are. Here we are talking about it. 2023. And BB team in full control of this game, and we're just waiting for Gaming Gladiators to come back because initiation. He uses his shard. Nice roll-up action from Quinn. Dyrachyo is alive this time. Mortimer's kisses. Okay. We're just doing a little bit of scouting. BBT gonna be pretty happy about that. As here, Mortimer's kisses are down. Maybe they were communicating about something. That didn't quite happen. Dyrachyo getting poked. Цэнэглэлт үү? Яа. Hey, BKB, MKB. Юу лээ MK? MK дарцсан. Ёо. Цэнэглэлт хийж байгаад маа. Хийчлээ. Хүл зийт юм уу? За энэ рол орж ирсэн. Ой дүмцсэн. Линкэн дээр дүмчлээ. Эйсэ. За Tombstone ууг нь бол зогсон. Wukong's command-ны захын дээр тоглолтыг гүйцэтгээд байгаа. Дүүн байхгүй, рол байхгүй гэдэг маш сул талтай. Янд хойл 3 дээр орж ирсэн. Баандлсан дээрээс гой тоглолтыг үзүүлсэн боловч Blast off дээрээс 2-ыг бариад авцсан. Бомбыг нь зөхиж өгөх хэрэгтэй. Скиллийг нь авсан бомб авч явах хэрэгтэй. Rubik's. Пак ороод ирсэн. Юу? Гол орж ирсэн. Банго. Банго галчиж байгаа юм байна. Эйс тэнд ороод ивссэн баларсан. Яа, энэ гейм ингэж игсэн гэж юу? They're just gonna get it even without meta. Like who cares? 3 of these heroes are dead without buy. You've got the drums on your zombie even as well to speed it up. Ороод ирэхэд нь өргөсөн. Fire-ын дээрээсээ бодож үзэж байгаа. Ёо, this monkey. Яа, дууссан баха. Дарлалт байна уу? Болтсон. Ёо, жаа. Баярлалаа баяртай л шүү. GG's come out, and that was an incredible performance from BB team, taking game 1 of this best of 3. Honestly, they played disgustingly well in this game. They took that loss to Team Spirit, I think, actually pretty nicely in this game. I saw barely any mistakes from them. Like no overextensions, good smokes, Nightfall 9-0-15, GPK 8-1 and whatever. And every single time I see this pure axe, my boy is just popping off. Yeah, he spun so much, might as well call them Beyblade's team at this point. My goodness. Right, but Pure, I will say, he got off to kind of a slower start this game, but he still ended up having enormous impact. And I think in the current scene, from the people that are actually picking, Collapse is like also in my mind, but Pure's axe has been the most consistent. This is a super scary hero to give up, and it's something that almost nobody else is playing right now. No, it's like even with the bad start, like the other lanes just go well for them, and they just go together. I feel like B-Boom team just always. Guys, Цэнэглэлт таталтай хэлгээрэй. And honestly, they played with a lot of confidence in this game. That's exactly what I saw from them. Big Vanda тэсгэл өөртөө авмаар юм байна. Certainly not. They were not punished this time from Gaming Gladiators, but this is Gaming Gladiators we're talking about, right? They've won basically every tournament this year, literally every tier 1 tournament. Нэг л өнөдөр орон хөл дээрээ боссон мэдрэмжтэй. Нэг л бүх юм болохгүй харагдаад. Team is known for is getting a little bit overconfident, but we'll see if that continues here in game number 2 coming up. За ерөнхийдөө бүгд нь гарахаар ярилцгийг нэ. Ингэж ижил ер нь гардаг хүн байхгүй болох. Яг тоглолт дуусаад 2 тоглолтын хооронд хийцгөө гарах хооронд нь хэдүүлээ гой юм ярьж. Ер нь үлдэх нь үлддэг болоод гүнүүд нь тэгээ хүмүүс нь. Бороо багаараа $5 сая хожлох гэхэд тоглогч нар хэдэн үеиг хоож анханасаа гэрэн дээрээ бичиж байдаг л та. Байгуул орог хэдэн үеиг авна, хэдэн үеиг авна гэж. Гэрээгээ хийхдээ ямар хийсэн? Нэг TI аврагууд
Wings чинь болохоор Organ хитрхи их мөнгө аваадсан. Organ хэдэн хувийг авсан? 70% ч илүү баг. Өөх. Тэгээ тэрнээс болоод бөөн хэрүүл. Ер нь бол 60-40-тэй байдаг л санагдаад. Тоглогч болон коуч нар нь 10 коуч, тоглогч болон коуч 10-10-аар нь. Дараагийн тоглолт хүртэл 4-5 минут л завсарлах баг та. Because they needed another hero that's gonna like initiate on top of Puck, and it feels like all the pieces are coming together for BB team because I see very simple approach to the draft where it comes down to you know which heroes are coming, you know that we're gonna be picking strong lanes, we're gonna be last picking GPK's hero, give him the good matchup, and it's just been working out for this team, you know, as long as there are no pauses, as long as Pure can keep his focus throughout the game, he's going to be on fire. Yeah, he did so good in the lane, really. I watched that pretty detailedly, and you just... I think it kind of came down to like the support duo was a little bit more important. Like the Rubik safe lane just doesn't really help that much against Nax. Whereas I feel like if he has somebody that has better slows or disables, gives Monkey King like an extra 2 or 3 hits, it'd be a big difference, I think. You have an example for us, Mr. Purge, about how well I do. If we have time for a couple clips. I only brought 17,000 clips today. Is that do we have time for that? Of course we do, yeah. Okay, great. Well, if we can take a look at it. Here we go. So this is level 4 already. Basically, supports kind of ditched the lane. Here's like an ideal situation. Monkey gets 4 hits on the Ангогийн трикийг тий. that kind of thing. But Надад оруулчихаар тийм алхаа. Dracho had less last hits just because he had to spend time running down, save some times to get kills. He did a little bit more rotating. And here's your ideal gank against him. He tosses him back. He doesn't even nukes him with Fade Bolt, and you're like, Ямар ч хамаагүй орчдөг Steam байна уу Guard. But the battle hunger or the call, sorry, is gonna give him arm, which means he doesn't lifesteal that much. I mean, he even rushed phase boots to have this advantage over Pure, and it was just so hard for him to actually get killed. Whereas on the other side, let's watch what Toronto Tokyo is doing on the Undying. This is their first pick here. He's lowering Doom's damage. He's hitting it for huge damage and taking not as much back. And then he's channeling all of his gold into mangoes, which are going to give him mana. That's all these beautiful things down here. Look at these mangoes. They go away slowly, but it translates into decay, which is damage. It gives Undying HP, and it puts Ace at danger, basically. So he's pretty much just like setting up for a kill, which is what he does here. He's level 1, they reflect, and basically by himself, he's killing a Doombringer, which is insane. If we compare that to what Rubik just did, it's not even close to the same thing. So like this Undying, I just feel like it does so much. Tofu kills the Tombstone really fast. Байна уу? Олцлоо би. Аккаунт олц. One more time. It's gonna load this time, I swear. And then Ace comes over to pull creep waves, level 2, decay just zones him. Like it's just not really comparable in the lane matchups. Энэ одоо яадаг аккаунт. He just turns all of this beautiful gold. Guys би юу вэ? Яг өөрийн гараар 24 аккаунт чат хийлгэсэн юм шин. Миний нэр нь нэг байдаг байхгүй юу? Пассворд нь нэг, нэр нь нэг, ардталт нь тоо байдаг байхгүй юу? Цэг knife гэж ихлээ цэг knife 1 гэчээд хай цэг knife 25 дээр орж шít. Йой. Тэс нэг 23-аас нь эхлээд дээшлүүлсэн. Антарал. Энэ юу яадаг аккаунт юм бол хараадах юм. Recent mess. Тэгж тавил. 2 левелтэй шээ. 16-нд нээжсэн аккаунт шүү дээ. 23 онд тоглосон. Тийм шүү. 23 онд би 19 онд тоглосон. Баахан практик. Тэрвсэн. 19 онд би гол тоглодог болохоо болцсон байсан. Он сарын 8 16. Садис цаамаа явж штийн төй. Энэ нөгөө нэг Mountain Dew-д орсон. Нэг нь Кадис ах, нэг нь хишгэ. Нөгөөтг нь анзах би юу вэ? Баахан support явж штий.
Дөрөв спорт нь. Би офлайн тоглодог байсан. Сэн байна. Байна. Би энэ дөр болохоор мид явсан байна. Вэж нэг туйчнаад урсаадах юм байж байгаарай. Авсан байна. Баяраа. Тэрсэн ингэ дууссан уу? Сэр тоглолтог гэсэн хөө би ч офлайн байсан юм шүү дээ. Би нэр офлайн явдаг байсан шүү дээ. Зон. Аки страйк миний. That's Pangog хатрик. Бистрийн байгаа. Дарсан уу? Хэдүүл яаж хэвтэй юм бол. Нөгөө нэг дэмэж авдаг дахиад байдаг ш тэрийг л харчаа та тийм. Тэрийг одоо яаж гаргадаг вэ? Дами гэдэг үү? Тийм юм ашигла. Акс гаргач. Тэрийг харж байна. 670 байгааз ингээд хийхээр хэд болж байна? 585 болсон сая. 570 585 дуртай байгааз. Тэгэхээр одоо эндээс би ингэж хийсэн шүү дээ. Одоо ингэж хийхээр 564 болж байгаа. Нэг цохилт илүү. Би одоо эндээс нь хийхээр юм болоод 585 болоод. Одоо эндээс холоос ч юм ингээ зүгээр давхгүй шүү дээ. Өөрийг нь давхгүй хийж штэ. Тэгэхээр дөрөв цохилт очдөг байхгүй юу? А тэгэнгუთ би энэ аксыг давж гараад ингээ хийхээр 564. Нэг цохилт илүү очиж байна. А тоолдоо. Одоо энийг нэг цохихоор би 20 хэдэн дэмэж үзүүл. Нэг цохилт. Ами таргет. Тийм биш энэ биш. За энэ дэр бүр гараад ирнэ. Энэ дэр last hit PC 25 total damage 125 байна. Инхээр 225 бол. Абач энийг нь special систем шүү дээ. Дуусгаар хийх систем. 125 байсан шүү дээ төрөний холоос хийсэн damage болохоор. Би ойлгохгүй байна. 125. За би сая давж хийгээ 125 болсон юм байна. Давж хийхгүй бол зааж байгаа. Давж хийхгүй бол нэг цохилт нь 25 дэмэж. 5 спорт 5 рол ээлжлээ тоглож юу яриад байгаа юм бэ? Энэ хүмүүс ер нь та нар хардггүй. Фирмэр чинь отел мотел чи анх carry байсан шүү дээ. Хүмүүс ер нь хоор байж байгаа спорт болдгийг шүү дээ. Ер нь ихэвчлэн анханасаа спорт ихсэн ер нь цөөхөн. Би ч анх мэдлэн тоглодог хүн байсан шүү дээ. Тэгээ мэдлэн байжгаад тэгээд флэн тоглодог болоод би яагаад жаг авсан нь ойлгохгүй. Би хизээ би ер нь carry тоглодог байсан. Мог жаг авахд эдис цамаас би ч мөр жагаар лаас юм шүү. Бүр аимшигын жагар наттай. Би бүр өөрийгөө жаг авч ингэ төсөөлөхгүй байхаа ууг нь. Яагаад жаг авсан байх вэ? Жагийн гоё гэм байсан юм бах та. Яг скорл энэ үед хүчтэй байсан юм бол. Ангогийн нэг цохилтороо дэмэж хийдгүй шүү. Нэг тийм биш. Мэдгүй. Тэрийг нь мэдгүй. Лавдаг 5 зөгтөг л гээд. Тэрүүгээрээ 5 зөгт. Гаргалаа. Бинд тийм аккаунтныхаа рейсент гэж баг. Үлд 24 онд би хинтэйгээ тоглох одоо бас. Анти авсан шүү дээ. Арай тоглох гэж. Emotional damage гэж. Энэ хин бэ? Билгүүн байна. Парко шааж байна. Фрик явж байна. I'm Dragon Warrior. Энэ хин биш дээ. Үлцээ биш дээ. Яг кополцын дүр.
Энэ одоо юу юм тэмцээ байсан юм баг. Өөх би морфлинг шаасан гэж. Би морфлинг тоглодгүй шүү дээ. Хотлаарай дээ. 23 он гэхээр санаа гэдэг морфлинг тоглож үз. Санаа. Энд ч гэхдээ морфлингийн фри гейм байсан баг. Яагаад юм бэ? Морфлинг тоглож байгааг ч харж байгаагүй. Тэгэлгүй байдг юм би өөрөө санахгүй байгаа юм чи морфлинг тоглож ирсэн. Void бол тоглодог юм. Анти бол яг хаяада тоглож. Бүх рол дээр л тоглодог хүн. Some teams just have their preferences in terms of what they like, whether it's just whatever opening they favor, or the Radiant might make your Roche timer. You might like lineups that hit from like 15 to 20 minutes. It just kind of depends on the team. So each team likes what they like, but they'll definitely have strats prepared for the other ones. Just might be they don't think they're as strong. Yeah, the offlane is something that we also have to see addressed. In the event that he does get his axe again, very successful, still the only player at the Riyadh Masters to win with the 0. You mentioned Medusa here, Fear. Is there anything else in the draft that you can see them doing to try and deal with him in the lane, support-wise in particular? Because as Purge mentioned, Rubik, not necessarily the hero that's going to make Axe uncomfortable. Are there any other 5 that you would want to be playing to help with the Axe lane? There's a few heroes that can be really good. Obviously, there's Undying. I think Witchstalker's been a classic hero against Axe. He was playing his face, Maledictum. He doesn't really like that type of play. But overall, anything that can get good harass. But more than anything, it can come from the carry. And I think it's okay to concede your lane to an Axe as well. I think the biggest issue that teams are having against Pure's Axe right now is they're trying to address him in the laning stage. But you have Save supporting him every game. So even if he doesn't have a good laning stage, he's stacking everything, or he's playing some tech. He's not only stacking, but right-clicking you. Winning the lane versus probably isn't the best idea. Axe as a hero doesn't really scale that well unless he gets lots of kills. So you could just play more for the late game, not worry too much about the laning stage. And I really want to see him get the carry-to-carry matchup more than anything. Yeah. Because another thing I want to see is Game and Gladiators address this Undying. It's not just that Undying is good for BB team. Eastern European Undyings, man. Honestly, just way too good. Every single time we've seen them at the tournament, they end up working miracles in the early game. And Snapfire... Knife дуртай баг болон тоглогч. Өө би чинь ингээ бүх тоглолтыг үзээл байж идэг болохоор ер нь бол одоо бол үхсэн л дээ чаваас. Одоо бол би ч чихчгээр хүнд дуртай. Эндигийн фэн байсан. Навигийн фэн байсан. Одоо тэгээд бодлаагаас үнж замтай болох гээд өөр баг дэмждэггүй шүү. Одоо бол гэхдээ боксид дуртай. Боксыг үзэх амар гоё. Хуралцах юм амар ихтэй. Тэгээд ямар багийг дэмжээд байна. Баг бол нэгт. Really good plays coming out from him in the series against Talon, but now this leaves a lot of different heroes open up in the pool because Keeper of the Light has been banned. You gotta figure out, how you're gonna approach it. You know that this Undying's coming, so pretty sure that BB team they already have. Рафтын хараад би тэгэл мэдхээ хэлэн тэгэл таад өөрсдөө бодож болоо. Be sure. It's a tie though in the first phase. That seems not typical. Pure has played it a couple times in the tournament. I think they're trying to bait them to maybe go for that Monkey King one more time. Because you want to be playing some late game security. I want to see Duraccio on a win, like game-winning carry, because average match duration at Riyadh Master is 39 За бит бум. Хайдтай TK сорж. You got to be prepping for that late game. A lot of the Best time, mist, best. Номер 1 best mist гэдэг юм хариултгүй шүү дээ. Юм дотонд байдаггүй гэж бод. Хүн даваад хүн сулд. Ялж байгаа багийн ролны хүмүүс л best харагддаг шүү дээ. Одоо та нар Queen-ийг best гэж яриад байгаа шүү дээ. Queen гэхдээ Queen-ийг Creep гэдэг багт байхдаа Queen гэж цэн байдгийн л гэдэг. Энэс яагаад сайн, яагаад муу, юу нь сайн, юу нь муу гэдэг. Ямар султалтай, ямар давуу талтай гэдгийг хинч мэддэггүй л шүү. Одоо л нэг амир Queen. Тэгэхээр одоо тайм багт ороод, ялж байгаа багт нь ороод бүх юм амжилттай болоод тахаар тэр нь сайн болчих гээд шүү. Бодохоор. Queen одоо ялгаж байгаа багаас л нэг боц гойд гарч ирдэг л. Ялгаж байгаа багаас үс хин гоцгоод. Дөнгөд
Ямар supportтой яваа тэр support нь тэр хүнийгээ бафлаатж байгаа юм уу мэдэхгүй шүү. Бобокатай байсан Сомэл одоо Какатай байгаа Сомэл хоёр ямар ч ондоо байгаа юм. Хүн нь бол адилхан support нь өөрчлөгдсөн. Тэнгүүт Бобока ямар эффектив. Ямар эффект. Тэрийг нь л ярих болохоос энэ best гэж ярьдаг. Ураа клендээ богдроод гараад ирэх юм шүү дээ. Юмдэн хүйтэд энэ амар хийгээд. Харин яа тийм бол Hide TX гэдэг хоёр баатар хоёулаа slow-тэй нэмээд armor minus-тэй TX нь болохоор угаасаа attack speed attack range холтойгоос гадна ерцэл баатар байгаа. Тэр Tide TX хоёр юндэнд ганцаараа бол холгуулахгүй л гэж орж ирээд байна да. Юндэн өмнөх шиг ганцаараа орж ирээд юу юуг алж малж болж чадахгүй санагдав. Яа явдаг үеийн спиритийн Ятаро carry гэдэгтэй god байсан шүү. Одоо хүртэл ер нь бол баг топ 3-ын нэгд нь бол орох байх шүү одоо. Ятаро гэдэг хүн бол Kn1Fe даралт нэмээд макро гейм, нэмээд hero pool. Юм би carry дондоос л амар сайн үнэлдэг. Одоо зүгээр ялагдаад байгаа болохоор л амар гэж бод. Одоо ингээд та тийм л хотлаа ойлгох гэж эсвэл бол яг оюун юу вэ гэдгийг ухаж мэдэрч яг нэг хамгийн чухал амттай хэсгийг мэдэрч. Очиж байгааг нь хараад гоё team fight хараад. Яг үндэ амар олон нууц хүчин ухаж хайж олж байгаад. Ялагдаад байгаа болохоор ятараа муу харагдаад. Гонхтой байна да guys. Макро гэдэг чинь одоо нэг ахын ленд тоглоод map уншилт, map awareness хаан тоглох уу, хизээ гарах уу, хизээ орох уу тэрийг нь л. Ис юндэнд бол майштай гүүг. Юндэн TX-ийг хөөгд ороод ирэх юм бол TX бол бая яав болно. Болон TX юндэн TX-ийг юндэ хөөхгүй л дээ. IT-г хөөх гэсэн. X тоглоогоо 6-7 жил бол X амир тий. Хуучин цог баг байсан. Нэмээд universal гэдэг баатар болсон. Тэр статсны айтем авахаараа бүр яг damage нэг. Base attack damage нэг. Ятаро Юраги хоёр бол сайн carry гэнэ. За Юрагиг бол жоохон хийж гэлт. Манай хөөч байсан баг. Тэр багийнхан гэхээр одоо хэн байх вэ? Та хэдийн мэд. Би Брэняк биш. Ганд байсан. Тэр бол Юрагиг бол хөл carry гэж. Ийм онцгийн сайн carry. It doesn't really matter if this hero was good in this situation. Дараа map hack-тэй юм шиг л гинт camp хаяадгүй. And that is Medusa and Duracho has proven time and time again no matter what he's playing against. TX carry Archon дээр байлээ тий. Би яг нөгөө нэг Archon дээр тоглодог болохоор л бас заримдаа чанга юм ярьдаг баха. Эцний харсан. Яг мэдрэйтс юм а би. TX carry Archon дээр байлаа нэмэх 250 авчил гэж байна. Тэрс нэмэх 251 гэдэг байв. Тэрдгээр тэр чи 25 өрөх хэрэгтэй юм шүү. Аказ топ 3-т орох уу? Аказ орох байх шүү. Мэдэхгүй байна. Яг мэдэхгүй. Ер нь тэгэл яг бүх талаараа төгс өөгүй үнийг л баг топ carry даал орох. Ятараа бол ер нь амар чангал санаг. Аказ тэр тэгэл паказ маказ ярих гэж. Аказ байна. Тэр сүлт гарч Паркер, Jim Parker энэ бас амар сайн шүү дээ. Бүгд ямар үед хин яадаг юм бол минийхаар топ 3 гэж байхгүй. Зүгээр л түрүүн Ятарог амар сайн carry ер нь бол шилдэг carry-гээ тэлчихээр топ 1 болгочих гэдсэн болохоор топ 3 гээл. Топ ер нь топууд дундаа орчихно. Бүхэл тоглолтыг та нартай кастлал бүхэл carry-г харж шít. Дунд нь би зарим carry-г энэ ямар тэнэг яач ба. Энэ нь болохоор ямар амар тоглож байна. Ер нь үе сайн тоглох юм аа. Дууса контр баатар бандаг байж дууса авчих юм юу гэж бодож байна. Дууса гэдэг баатар ер нь контрлохгүй байх. Item timing-аар гаргаж ирж ивэл item timing-аараа тоглох. Мананаас амаралтай болцсон. Мана бөрнтэй отроод контрлоод тах шиг байгаа. Дуусаг бол
issue for the Medusa. Even though the aura doesn't work, what's better? Like not having the minus armor, which you don't really need, or you just stun for 5 seconds by the Echo Stomp there. And Morphling is a hero that just kind of matches up pretty well in most all games. It's not getting super hard countered by pretty much anything. Good versus Underlord as well. He's going to spam you in lane if you don't really care. And yeah, I think it's just a very stable pick here, and I think BB team has a good grasp right now of like, you know, Morph, Medusa, Terrorblade. No matter what happens in a game like this, games are getting crazy. You want to have these guys on your team in the late game. Because it's also very nice because they've already banned out the Lions. You don't have to fear that instant initiation onto the Morph. Killing this Water Boy does feel kind of difficult from a Game and Gladiator's perspective right now. Yeah, not too much lockdown. You have Static Storm Limps, but that's about it. Maybe this time there's going to be some Road of Atos Underlord, which I've seen do whenever they lack a little bit of a lockdown. But I'm looking into these heroes that are very maneuverable from the mid lane. Image dark series by BB team, Storm probably needs to go because they don't have lockdown on their Батар тухгүй болгодог батрууд байна. Антимэж гэдэг батар ч бас өөрөө хараа. Одоо энэ Medusa Disruptor гэдэг дарангууд хойноос нь антимэж гэдэг дарчиж штэ. Disruptor-т контрол болчиход байгаа байхгүй юу? Антимэж ер нь нэгтцэн багтал алчдаг штэ. BKB авдаг батар болохоор. Тэгээ ээж нь Blink-тэй гарсан гэлимс чинь ойд ирнэ. Доор нь Kinetic Field Static. За. Is pretty AoE heavy too. The Sport Duo is not offering it, so that's why Wind Ranger would have been so good if they do catch more. Miracle Leader одоо энгийн л хүн шүү дээ. Амар амар үсгэх. Мэдгүй. Тэрийг болыг. They don't really have a stun for Storm. Miracle map awareness бол дэндүү мундаг. Miracle-ыг бол ер нь жоохон бас Майер хийдэг. Maybe they'll still do it anyway, but there are some counter plays to the Storm pick if they want to do it. How about we try have Quinn scale to the mid game and have him pick the Лэн үү зарим лэн л бодох гээд байна л да. ET Morphling. Into a counter pick it might be a little risky, but I'm not sure because we don't see DK as a response to seeing like or some type of юм аваад гүгээд ирэхэд нь Kinetic Field юм уу гэлимстэнэ гэж байгаа шүү дээ. Тэр ET хүчрхэг тайминг дээр өөж явж бол чадахгүй юм шиг байна. Fling яванда уулыг жигчихсэн. Нэг левелтэй тайминг, хоёр левелтэй тайминг, атропи, аураны эффект ороод ирчвэл Morphling лент гэж явах тохгүй байгаа даа нас. Crafter хэрвээ 2-3 авч тоглох юм бол одоо тэгэхээр нэг геймгүй болох гээд 2 авч тоглох юм бол нэгийг 2 левелтэй даавна. Хэдэх минутан дээр 2 хүрэх. Crafter-ыг 2 хүрээд 3 хүрээгүй байхад ядчихт Morphling баг power traits дуудаж амжих боломжтой. Гэт бодохоор энэ жоох хэцүү л юм. Энэ юуны геймингийн офлайн нөгөө талынхын сейф лейн бол өстой хоёр тийшээ л юм шиг байна. Тэгээ ер нь бол миний бодлоор Morphling-тэй хамаагүй тухтай. Morphling гол нь өхгүй л дээ. Этлий лейн дээр. Өхгүй байна гэдэг чинь бол амар том бодлоо. Нөгөө талдаа Tide TKC өдөөс Undying Medusa гэж. Medusa Tide гэдэг батар Kraken шилээ авснаар shield damage блоктой болчтой. Physical damage-нээс. Тэнгүүт Medusa гэдэг батар лэндэ ойртдог иймэрхүү батруудыг Mystic Snake-ээрээ бүр маш сайн хараасалдаг. Сайн хараасал. Тэгээд нэмээд хажуудалтай Undying-тэй гэхээр Medusa-гийн гейм бол фарм бол нэлээд ажгүй гарч ирэх боломжтой л харагдаж байна. Я геймингийн панго орж ирсэн. Энэ удаагийн панго Swashbuckle оноод хахад л болохоор пангого. Өмнөх удаагийн панго ролдох хэрэгтэй байсан шүү дээ, тийм үү? Өмнөх удаагийн панго ролдох хэрэгтэй байсан гейм дээр. Энэ удаагийн панго Swashbuckle онжихтал болно. Тийм учир утгатай. Ягаад вэ гэхээр defensive blade-н дээрээс манаг болгочвол геймгүй болцдог хоёр батар байна. Tide гэдэг батар тэр манагаар ашигладаг Ravage гэдэг. Тэрийг нэг Swashbuckle гээд манаг болгочхоор манагаар нөхч чадахгүй. Дайн дээр импакт үзүүлэхээ болчихно. Morphling манаас хамааралтай батар. Гэтэл GPK-гээс Primal Beast гээд Батар бас ороод ирлээ. Ядчихт энүүгээрээ нөгөө хин GPK нь бас амар сайн. Пангогийн өдөөс гоё байдаг. Панго ягаад тэгэхээр Swashbuckle хийж ranged mage-тэй secure-лэн. Тэр үед нь шууд counter initiate дээрээс өөр дээр нь ороод ирчих боломжтой. Big Queen-ий Панго. Гэл бодохоор амар олон юм байна. Гэж мэдэх юм бол. Энэ гейм бол зөвхөн үзэхэд гоё гейм лээ. Техник бол хэлээдэх юм бол. What's your read on the situation? I can see what Fear's talking about because this happened way too many times throughout the tournament, especially when Gaming Gladiators are playing, because they're the team that they never give up. Their late game is super strong, and
you're playing into Medusa, you're playing into Underlord, your high ground defense is definitely there. Like, if you just ask me who's going to win this one based on the draft, I would say BB team, but considering how everything went so far, you know, it has to go to game 3. All right, Purge, you are an early laning phase enjoyer. Which team has the advantage at that portion of the game? I mean, Gladiators have they have the laning win heroes. They've got the Undying, so I'm kind of leaning towards them a little bit, but I feel like Ace has lost his lane a lot of times this tournament from focus or weaker play, so I'm a little spooked for him, but I think they have the heroes to do it for sure. Well, right now Ace is playing a hero that he has yet to lose with at the Riyadh Masters, going 8-0 up until this point in the tournament. Of course, if they do lose this game, not only will Kn1Fe Gladiators only attain a top 6 finish, but the dream of a golden year of getting to every single grand finals at a tier 1 tournament will all of a sudden be over. That being said, we've seen them in this position before, and somehow they always manage to yoink out the victory. Let's find out if that's going to be the case in this incredible matchup between Kn1Fe Gladiators and BBT. And to bring you this action, we have an incredible casting duo. We have the Grab Ally boys, the baby boys of Sunsfan and Kezu. Thank you very much, Snare. Welcome everybody to game number 2 between BB Team and Kn1Fe Gladiators. BB Team put the stomp in for the game number 1. Yep. Will they be able to achieve the same type of victory in game number 2 as Kn1Fe Gladiators? I will say the first thing that popped in my head here as these drafts come out, well, first of all, he's playing, Quinn's playing Pango again. Oh yeah, big surprise. No big surprise there, but Ace is actually playing a hero that we've seen him he's undefeated. Ridiculous farm on in the Underlord. The only thing is, like, some of his lanes have not gone very well, and I feel like Bebops, they are the best laners. Like, by out of бол overrated. they always ahead in the early game. So already here for Kn1Fe, to stay alive in this early game, they need to perform better in the lanes in this game than they did in the last one. Yeah, for sure. And we'll see if those stacks will come eventually for Ace, because that's typically how he gets to that next level of farm. But, I mean, at this stage, these two teams know each other extremely well. They faced off many a time. And will BB Team finally be able to vanquish Kn1Fe Gladiators as they've taken every single Tier 1 tournament first place finish so far in this calendar year? Өрнөл дуусчаа гэж. Уруу map үзнэ гэж хартаа л гэж хэлэв. Яа хүмүүс л өөрсдийнхөө оног л хэлээ. Би камаагүй Riyadh-ийн чемпион жиж гэдэл болоо гэж. Энэ тэгтээ бас дундуур гажиг комент хийж байгаа хүмүүс вэ шүү. Чи дугуй байгаа чи гişээч. Би энэ ч одоо ярих хэвээр байрал дээр байгаа даа. Баярлал. Бас фаш баклич л. Фаш бакл уншааг рейнж дээр зэхүрлэх юм. Астер тэгсэн ер нь л тийм хөөгөөрийг. Бүхгүй. Primal Beast гэдэг батар. Айгуу бас олон юутай. Тохиролцоогоор орж ирдэг. Юу гэх юм? Одоо ити гэдэг батар Primal Beast-тэй цуг тоглож чадахгүй шүү дээ. Тэр тикийг цуг тоглох хэрэгтэй. Хүчтэй үед нь цуг тоглох хэрэгтэй хүн хэрэгтэй. Тэнгүүтээ бас голдоо килмил хийх потенциалтай баатрын өдөөс л тоглох. Айгуу төвөгтэй байна. Пүр эндээс амьд үлчиж байгаа юм байна. Тиймээс одоо Tiny Mine-ийн өдөөс Primal Beast орж ирнэ штэ. Mid Primal Beast. Тэгэх юм бол шууд Tiny-тэй баг маг дээр нь тавьчихвэл болдгоо шүү. Ягаад тэгэхээр Tiny-га алж чадахгүй. Тэнгүүтээ Primal Beast гэдэг батар чи өөрөө damage-тэй мөртлөө хоёр төрлөөр тоглох шаардлагатай болчихдог байхгүй юу? Лэндээ алахгүй болохоор. Лэндээ алаад байвал маш олон төрлөөр тоглож байна. Анханасаа бүр амар илүү болчихвол. Tiny бол toss back гэлсгүүл авлан чигээл гарчихна. Ямар ч pressure мэдэр. Primal-аас. Хоёр төрлөөр гэдэг нь ямар хоёр төрлөө гэхээр яг офлайн шиг болчих болно. Blink аваад BKB аваад initiate хийж болно. Асгүй Sanjkai аваад топсон шиг тоглож болно. Тэгэх юм бол гол нь Primal Beast-ийн ихний skill глобал сонсогддог. Хаанаас ч хийсэн сонсогдно. Сонсоод position өөрчилж чинь Primal Beast-ийн нэгт бол орохгүй байх боломж амар амархан. Боломж гэж ер нь бол орохгүй байх нь бол тийм хэцүү зүйл бол биш. Тэр хүнээ алж чадхаа бай чинь damage гаргаж чадхаа бай чинь тэгэл Primal Beast. Цэнэн ба.
heal it back up as we see both supports in the silence from Gaiman have to salve up in order to fight back. Баа хамаагүй ярьж байгааг эсрэг шаадаж тарин тэгтэхээр тип хэлэхгүй. Хоёр талд нь л ярьж байгаа ш. Just the nature of undying. Yeah, that is true. And how about the Morphling? Тикс юунд бүр I don't even know if I can take this conversation seriously. It's Medusa versus Morphling. This is literally Dream League season 20. These heroes have both been nerfed, and yet here we are again, same matchup. Эний чин шивнэний тип prediction өвтэй байна гинэ. Би сая юун дээр алдсан. Сая би геймингийн гейм нэг удаандаа ялах баг. Өнөөдөр 4 онч 2 алдсан. Лак болсон. I mean, actually, I think it's a good morph game, but I wouldn't say it's like a free morph game if the game is even. Умайл байхгүй болол Queen тодорлоо даа гинэ. Руу бодож байна. Умайл гэдэг хүн чинь ягаад дагаад Kn1Fe гэдэг багт тоглосон штэ 1 сар. Тоглохдоо офлайн дээр тоглосон штэ. Тэгэл зүгээр ч нэг офлайн явчаагүй л. Умайл гэдэг хүнийг офлайн явуулаад Умайл ч бас айхтар эготой. Ийм хэмжээний тоглогч Queen-ийг бол тэр үед л мэдчихсэн байх юм шүү. Яа, swashbuckle гэдэг Queen. Юу ч гэсэн өөрийнхөө юуг авчиж байгаа юм байна. Прошник. Дээдл тэр эйсийг зодоод алсан. Гисэн чинь лотоос дарж байгаа. Дөрүүлээд Nightfall алчиж байгаа юм байна. Nightfall-ийн нэг гэл. Дээдлийн лен дээр орфон аюул мэдрэхгүй нөгөө талаас аюул мэдрээ. Дотл дээр дуракийг нилээ их зогсон. Magicтэй. Энд бол Page Mask онч Basilius авцсан байгаа юм байна. Taylor-ийн хувьд бол ойрхон гүйц сайхан манагаа нэмэгцэн. Нэг удаа Mango-д орж байгаа Decay гээд Fury-г бол хараслах гэж оролцсон. Гэхдээ драфт дуусгаад хэсэг би өөрөөсөө өөрөө битлэхгүй гоо. Үүнд тэгж байл гэж хэл. Ивнэ тип алдсан гэсэн яагаад ч юм баярлаад тахыг нэ. Би та хэдийг тоогоод би бүр та хэдэд бүр өөрийнхөө бүх бодлыг дэлгэрэнгүй ярьдаг гэсэн. Одоо хараа та нарын үлдэгдэл дээр орж ирээд хуцж байна. Хэлснийх нь эсрэг шаал гэж. Ирлаа. Тэгэл нэг өөрчлөгдөж уугаар гэдэг. Ягалт shield crash хийсэн GPK дээр damage-ийг үзэл. Хоёр skill нь байхгүй болохоор аюулгүй гэж мэдрээд гараад ирж байна. Одоо ингээд Queen тэнцүү авчиж байгаа. Тэгэхээр ер нь бол гейминг талтай их тааж. Ер нь бол ирээдүй. Төрөөнийх шиг таваараа тулгархад баларчихгүй бол геймингийнхэн дайжгүй болсон. Харин доотлол тэр дурак хүхэд гарагд. Дуракийг pure зөхөд алсан 1 kill. Харин бодож ирснээс эсрэг болсон нэг юм нь доотлол дээр дурак бол ямар ч аюулгүй фармд гэж бодож ирсэн. Яг үүндээ балраад эхэлсэн. Юунаас олсон бэ гэсэн чинь тэр мананы ресурсны зүрүүгээр болчих. Нэг талтаа манагаа нөхдөг айтем биш. Яа байж байгаа энд акшн бол. Nightfall adaptive strike энтрээс алчиж байна. Нэг талтаа манагаа нөхдөг clarity гэдэг эффект нь болохоор маш удаан орж ирдэг. Тиймээс mango авдаг. Mango нь лимиттэй. Mango нь бас нэрээс нь нөгөө нэг дүүртэл нөхгүй, удаандаа дүүртэл нөхгүй. Нэг дараал шууд instant mana нөхдөг. Нөгөө талаас flask гэдэг эффект байгаа. Flask авчиж байгаа. Тэгэхээр энэ skill spamдаад байгаа баатруудын өдөөс magic аваад ой Торонто Токио стантцсан. TP байхгүй мó? TP-гээ бүр хийхгүй гэж зорж байгаа юм байна. Flash back-лаа хийсэн. Сэгсэрлээ. Нөгөө талаас shield-тэй байгаа болохоор Queen-ийн хувьд бол аюулгүй гэж мэдсэн. Body block-ын дээрээс алах юм байна. Нөгөө талаас цус дараад дүүрчээд байгаад цусна. Тэгэхээр нөгөө нэг skill хийж байгаа, skill-ийг хүлээж авчаад амьд үлдэж байгаа хоёрынх нь мананы зөрүү гарчаад байна л да. Нэг нь цусан дээр нь ажиллаж байгаа, нөгөөх нь мана дээр нь ажиллаж байгаа гэсэн. Энэ ер нь дээрлэхүүлж байгаа skill хийлгээ зугатаад байгаа баатрууд чи ер нь бол зүгээр физигээ зугатаад байгаа юм биш шүү дээ. Энд чи бас манаг нь ажиглаад манан дээр нь тоглолт хийж чадаад байгаа шүү дээ. Тэгээ skill ашиглуулж ийж цаа нэлийн баг болгож damage тооцоолтоо тааруулж ийж тэгээ цус багтай болонгууд нь лотус бол цус дараад байгаа. Тэр доотлол дээр Битбүүмийнх нь нэлийн сайн тоглолцлоо. Ер нь битбүүмийнх нь лейндээ бол маш сайн тоглолцлоо. Талдаа. Харин гол дээр Queen энэ удаа маш сайн тоглолч. Тоглолтын килний харьцаа 2-4-тэй. 2K network-ны илүү бит л та.
За pure дээр Mystic Snake дээр Snake kill. За Oracle kill. 3-4 гэсэн kill нэрцээ. Нэрээ бас нэг юм байгаа. Юу вэ гэхээр үнэхээр Duraki Monkey гэж яг Monkey гэдэг батрыг хүн болгон тоглолцсон гэж боддог л. Duraki Monkey-г харж байгаагүй нь бол үнэ. Duraki Monkey жоохон хөл байсан байж маа. Duraki Medusa бол харимжиг. Яриатай даа шүү. Duraki Medusa бол өстой яриатай даа шүү. Duraki Medusa ир хүн шиг. Голт ролц чатны бариул мөрөгчлөөсэй Queen. За Glimpse-н дээрээс тэгтээ GPK-г алах уу гэсэн чи Slash Buckle-ны 3 цохилт орсон. 2 цохилт ч юм уу. Аюу ч гэсэн киллийг нь бол авч байгаа юм байна. Хэвийн оронд Reggie динайтлсан. Fury авахыг уу. Гэдэг батрыг юу лейн ялах гэж лавдаг гэж. Лейн ялчаад late game илүү байх юм бол окей, Fury авч болно. Одоо тэр Vika гэдэг батрын өдөөс Fury аваад фар. Айгуу гэж бод. And the big concern for Gaming Gladiators was Ace, who's only 300 behind Pure now. So I feel like they've come close to equalizing what was a horrific start for them. I mean, they nullified it a little bit. As now, okay, if Nightfall keeps pushing in the lane, Ace Nightfall ойгуулна гэж орж ирж байна. What's going on right now? The Ranchi has no levels yet in the split shot, so he's definitely going to be forced to stick to this bottom lane at least for a little bit. Morph саагчж байгаа юм шүү. Тийм бас Morph таа гэж болох. Тэгээ энэ гейм дээр нэг маш том юм байгаад байгаа юм л та. Юу вэ гэхээр Morph цаагж ихт нь нөгөө талаас нь хоёр спорт нь амар их юм хийх гээд байгаа байхгүй. Одоо жишээлбэл саагсан Morph юун дээр хүн алах юм? Polarize юм уу Ravage-н дээр ална. Гот Ravage юм уу Polarize-н дээр Tombstone руугаа ясаад. Дөрөвдүгээр асуудал нь Disruptor гэдэг батар юу н удаанда. Одоо энэ юу нь бол удаан гейм гарах. Одоо шүү дээ бид нар харж байгаагаар. Disruptor гэдэг батар удаанда яачдаг. Агни аваад нэлийн клатч тоглол. Юнгууд ити энэ гейм дээр өмнөх нөгөө Mipo-гийн өдөөс тоглож байгаа юм шиг клатч тоглолт хийх. Харагдаад байна. Хамгийн чухал нь энэ тоглолтын дээр Tide Hunter нөгөө нэг би өмнө юун дээр л яг битбүүм дээр ирсэн шүү дээ. Tide Hunter урталтаагүйгээ Tide Hunter ямар ч аюул мэдрэхгүй болохоор ингэж байгаа хожично гэсэн яг хоцсон шүү дээ. Энэ гейм дээр Tide Hunter тэгж аюул мэдрэхгүй байх боломжгүй. Disruptor гэдэг батар ер нь Tide Hunter-ыг контролдог. Таад яг лэндээ нэгийг нь сэгсэрчдэг боловч геймдээ дээр тавигддаг стантай. Kinetic field static storm хийж байна. Юнгууч яаж сэгсэрсэн silence-наас гарахгүй. Тэгэхээр physical damage-ээр алдчих болдог байхгүй Tide-ыг. BKB авдаггүй батар шүү дээ. Тэрээс нь Glimpse-н дээрээсээ дуудчихна. Tide бол амар их threat мэдэр. Энэ гейм. Disruptor гэдэг батарт контролер. Одоо тийм байнгын silence гэдэг өөр ямар батар вэ? Night Stalker-ийн Rifling Fear гэдэг скил биш. Tide Hunter-ыг бас тэгж гутуулна. Иймэрхүү эффектүүд байна бас. Nightfall дээдл дээр Manta Style, Falcon Blade, Age Mask сайтнууд аваад явж байгаа. Гэхдээ ямар амар network хийсэн юм бэ мор. Гурвалжингийнхаа stack-ыг Queen өгж байгаа. Queen-ийн хувьд бол diffuse гарч ирж байгаа тайминг нь маш чухал тайм. Medusa-д өгч ирсэн. Queen-д эхлээд өгтөө гэдэг код. За тэр Jungle-хтаа хийж байгаа Queen саяны жижиг эффектийг нөгөө тав зөгтөг эффектийг Jungle-хтаа бол хийгээд байгаа байхгүй. Түрүү акшн хийхдээ болоогүй. Хийгээгүй. Гримийн silence-ыг яг тайт ч юм бас үе юм болохоор цогчин л доо. Эсрээд гарахгүй хоёр цогчин гол. Looks like Bebop's gonna go for a smoke. 3-man. So is this where they want to try to kick out the Ranchi from like his safe lane bottom side? Багуудын яг хэл. Хайгаад үзэл олдгол. Хайж үздэг бай. Жижиг багууд гэхээр бас ямар багууд ч. Дуррак. Last of Forge ирдээ. Sleep орж ирсэн. За Duraki-г бол. Ravage ороод ирсэн. Gate-н дээрээс буухтана. Нөгөө талаас Tombstone зөхнө гэж Торонто Токио бол Kinetic Field Static Storm дээрээс нөгөө нэг Tide Hunter-ыг чинь ууг нь бол аргуулсан да. Morphling Gate-ээр ороод ирсэн.
Танд. Яа, gaming gladiator. What the fuck? The fuck. За, GPK-гээр алж магадгүй гэж. GPK-г алсан. Celery kill-ийг нь авч байгаа. Queen-ийн хувьд бол solo XP-г нь авч байгаа. Яг энэ таваараа уулздаг дээр л хурж ирээд аларч чадах юм өөрсдөө gaming-ийнх. Тад л early game дээр уулзч чадахгүй шүү дээ. Юусан нөхөж эхэлсэн. Уг нь бол эхний типи юу штэ. Гейтэн дээрээс бууж ирсэн 2 батар, support 2 батар. Бидусаагаар recover-лох гэж орж ирсэн. Тэгээ фейлдсэн ч байлтчлаа сая. Имэд морфлинг акшн ихт бэлэн болчих. 7100 голт. Оо. Энд ч морфлинг эрэг байсан бол бас арай ч ондоо болж байна. Гэхдээ би ерөөсөө энэ 3 огт дэмэжгүй 3 батар байгаа. Одоо энэ хардаа Underlord, Disruptor, Undying гэд 3 батар. Огт дэмэжгүй 3 батар яаж тэр Tight Hunter-ыг чанах гэдгийг цаа ойлгосонгүй л. Багаж гүйж байгаа л сайхан. Гэдэг юм. Харин GG бүр өнөөдөр бүр GG биш. GG өнөөдөр бол GG биш гэж. GG бол үнэхээр GG вэ. Gaming gladiator гэдэг утгаараа шүү. Багтаах юм. Гэхдээ нэг юм өмнөх тоглолтоос ондоо юм. Queen бол геймтэй байгаа. Tofu saving up 1400 gold, so he'll debate in terms of what he will want to get next. Nightfall is just so far away from everyone in terms of his farm. Question is, can Doraccio save Gaming Gladiators? Тэр нь л асуудал хөө. The last time they were in this position, you went GPK-гээс BKB орж ирнэ. and they somehow pulled it out. I don't know how, but they did. Би нөөс билинг хийж орж. You can never count them out, and also in terms of the first Roche later, you know, B-Blobs got Morph. You can take it pretty nicely. I don't know if we have any medallions or Solar Crest coming out. I don't think they're too close, but for Gaming. Riyadh дуусгаал subscribe хийснэ болиулъя даа ч гэх юм. Өгийн хүн байдаг нэ. Болиулж байгаа бүр. Riyadh дуусгаад байхгүй болохгүй шүү дээ уг нь. Стил жижиг тэмцээнүүд бүр жижиг том гэлтгүү тэмцээнүүдийн бүх тэмцээний кастыг хийндээ уг нь. Riyadh дуусгаад өөр нууц жижигхэн гой тэмцээнүүд байгаа. Гой тэмцээ жижиг багуудыг бол би бүр жинхэнэ нэвч чутна. Энэ баг нь ингэдэг. Ягаад гэвэл нөгөө байнга бэлтгэл цог хийдэг гэсэн. Тоглож өөдөөс нь тоглож моглдог. Ийм үед ингэдэг, тийм үед тэгдэг. Ийм драфттай. Жижиг багууд чи ийм олон хэро пул мүлтэй биш ээ. Бас олон плантаач биш. Тиймээс мэтлэхэд ч амархан. Үцхэд ч гэсэн хөвгөлтэй байдгийг. Тэрүүд ID мэдгүй байгаа бас тэмцээнүүд байгаас. Жишээлбэл Монгол ISF-ийн Азаас Монгол шалгарсан тэрний тэмцээн тэрний оргон болно. Бүр үнэхээр тоглолтгүй үед бол стрим хийн. Тэгээ уг нь парэ дарна. Ганцаараа дарна. Ганцаараа дарахаараа жоохон орилж хааш. Гаж өрөө. Бүрийн бах. Од өгнө гэд бараг 7 онц юм. Шааг өдөр болгоно ихэд мөргүүч юм шиг. Амар их гуйлгамар санагдав. Од ер нь өгж магадгүй гэсэн бол өгчий дөө гэд хэлчлээ. Доодлоо. Яон Казанд очсон нэг лан тэмцээн. As GPK has got his BKB. He is incredibly strong now as well. Yeah. That is the biggest power spike you can possibly have on Primal Beast. Because it's literally needed to use your hero in a lot of cases. And Quinn is even he's шаналгасаар байгаа. Simply because of the Primal Beast matchup. Yeah, that feels bad. I mean, I guess they could still work around it. Like if you just have more of adaptive strike or you gush the Lincolns off, because obviously now you can use those spells. Яг нэг махаараа Медуса биш болоо. Би болно. Үний шүү. Эт гейм гарвал битгүү мод юм. Хадлаа явах боломж. Яа. Pulverize орж ирсэн. Kinetic Field Static Storm эргэж хараа ролдох болно. Ролдохгүй байгаад энэ хүн эхлээ зогсон. За райва чигт нь ролдсон. Түк так түс тас өргөлт байна уу? Жолоодлогын курс
Амжилт. Өөдөр шатны бариуд мөргснээ яаж дээшээ гарч ив. Шир нүртэй хогоо гэн. Сваш баклигээд хажуу талд нь гейтэлсэн. Пюриг ална гинэ. Яг кинетик филд амжилттай. Нөгөө талаас морфлинг орж ирсэн. Ууг нь бол TX байхгүй, дээрээс нь GPK-гийн скиллнүүд байхгүй байгаа. За эндээс Tombstone-ыг устгасан. Swash Buckle хийгээд манаг болцсон. Итигийн үлтээ орж ирж байгаа. Амар гой тоглолт тофугаас арчлаа сая. GPK сая нэгэ хийгээд орж ирж байхад гэлимжтэй буцаацсан. Гой тоглолт. Тимээс GPK бол өгөж байгаа. Саяны акшн бол байж болох хамгийн гоёор л өрнөлөө. Gaming. I kind of like what Pure was going there with the Ravage to cancel the roll, but just not in time. О нэрэ ханамачиг хүн. Хүн бандахаар бол би өөрөө хэлэн шүү. Тэрнээс өмнө бандчих юм бол. I don't know. I mean, he was holding a lot of gold and he just had a good early game. There was also a very nice glimpse in the fight where GPK tried getting back in, but he got his onslaught cancelled by what seemed to be a preemptive glimpse. Just like that, Gaming Gladiators with the net worth lead. Анга одоо импакт байна гинэ. Би нөгөөний тоглолт эхэлж байхад бас та сонссон бол тэгчтэй. Өмнөх тоглолт эхэлж байхад энэ тоглолт эхэлж байхад хоёр ондоо юм ярьсан. Өмнөх тоглолт эхэлж байхад Pango хоёр ролдож тоглох хэрэгтэй гэсэн. Энэ тоглолтод Pango-гийн Swash Buckle хамгийн том эффектийг үзсэн. Түүний хувьд бол Swash Buckle гэдэг байнга шиг тэр position-аас хамааралтай гоё бизгс. Тэр сайхан Йога тоглосон. Өмнөхдөр яг ролтхол ястай гэдэг нь бие харуулж болохгүй юм байсан. Тэр Queen-ийн тоглолтын хэв маягт ролтдаг анги бол жоохон хэцүү байгаад байна. Рефлекслтэй маш олон панго тоглолцсон. Маш олон панго дээр дандаа нэгээ шалдаг. Балараад ирэхээр ролтох гэдэг. Өмнөх геймдэр гол нь балархал юм бол тэр чигтээ баларах юм. Геймдэр яг янзэн бүрийн ардлаас аврал байгаа. Номбруугаа жигчж болно. Багийн хүмүүс орж ирж айлнстэд зогсоож өгч. Бол юм. Swash Buckle Shield Crash ролтох гэсэн чинь угаасаа зогсоож амжихгүй юм байна гэж бодсон. Тэгэд Queen-ийг Swash Buckle-аараа тоглоод эхэлсэн Pango Queen. Таланда байгааз өөр юм шиг харагдаж байна. Энэ болгон суугаад болохоор бид сөрөг нөлөө ямархуу байна мэд. Тийм бол мэдгүй. Бол болохоор мэд. Сөрөг нөлөө байна шүү. Энэ нэг лайтай хин байна. Үгснээ харсан юм биш шүү. Сөрөг нөлөө. Энэ бол үгснээ харсан бол яг л сөрөг нөлөө шүү миний. Үгснээ харсан бол яг л намайг бүр стресс зиг минь. Яг амтахгүй байгалах. Сөрөг нөлөө бол үгснээ харсан юм. Үгснээ харсан тэл таараад. Тэр стрим хийвэл таа. Үүний 3 бат гарын 3 хэрэг. Ер нь энэ ямар ч про сцен дээр тоглож байгаа хүний гарын 3 хэрэг гэж ер нь яриадах юм байдаг юм. Геймнээсээ хамаарна, чинаасаа хамаарна. Наад асуултанд чинь бүр чиний гарын 3 батар юу вэ гэхэд би хариулж чадна. Про сцен дээр тоглож байхад ямарваа нэгэн батар авахаар байдаг. Гейм нь гоё байдаг. Гэсэн чинь би чаддгүй штэ гэж хэлчихвэл про тоглогч биш бол. Ер нь про тоглогч руу зорж байгаа хүн биш л гэж ойлгодог. Унтчаар ер нь унтчаар 20 цаг дототой ойрхон 20 чааш яв. 12-оос бол дээш цаг дототой сууж байгаа шүү. Ойли 10 матч дарж ийн гэж бодоход Дотогийн 124 хүн баатрыг дээрээс нь өөрийнх рол дээр тоглох баатар нэгээд бас цөөхөн. Ахтлэгт нэг 30 баатрыг бол агш тоглочих байлгүй дээ. Хэлдгэр Queen-ийн дефенсал Morphite 2 дээр гоё юм а тий. Тэр нь бол дефенсалны тайминг үнэхээр хүчтэй ашиглаж байгаа болохоор Swash Buckle-тай тоглох. Эрэл тийм байх шүү гэхээр би одоо юуны ярьж баярлах хэвээр эсвэл намайг бодлоо ярьж магадгүй сэжиглж ийн гэж гомдох хэвээр гэдэгтэй.
Жохон As the Agnes Scepter just байгаал. picked up now from Nightfall's side, as you mentioned. Дурак хийдтэй ингэнэ. Тэглээ. 23. Assume that this next fight has got to be around the Roche pit because both teams can look to kind of force it. Yes, I mean, just very important. Yeah, I will say that on all the games that we've cast of Boom Boom Team, this early game, if you call it the first 22 minutes, this has looked a lot different than. Агана. Нэг гинэ одоо 20 өрөх гэж байгаа юм. They're significantly behind at 20 minutes. Yeah. I don't know if we've seen that before. Yeah, very unusual. GPK, his smoke will pop. He's going to blink in and get the pulverize onto Celery. Янд акшн болсон. Тофу скиллээ амжихгүй хүчлэгсэн чи мэг дарцсан. Скиллээ хийсэн гиндэ. Нөгөө нэг тайд дээр оруулсан. Гэхдээ тайд гараа авчиж байгаа харагдчих. DPK хөөгд байгаа. DPK зугатааж ихта булрайс хийсэн. Уй. Гараж явцсан уу? Рол орж иргэсэн. Амжилтгүй. Энэ рол бол бүх зөвлөгтөр бол Field Crash дээрээс дараагийн үнийг хайсан. Илтгэл болсон. Яа, GPK-г дуусгах чадсангүй. Тэгтэл ер нь гейминг талд тайд болохоор нэг баатраа яг уу нэгдүгээрт тайд анкал нэмживэл ч юм уу эсвэл ямар нэгэн байдлаар зүгээр нэг өөр шалтгаантай тоглож байгаа шүү дээ. Энэ хүмүүс ч юм болохоор ажлын төлөө энэ төрөл энэ сурж мэдхийн төлөө тоглож байгаа. Адил сайхан ранка нэмживэл болоо ч юм уу. Тэгэл сайхан хожиживэл кайфтай ч юм уу. Тэр зорилго нь өөр байна л да. Тайд нэг батраараа хожоод ялаад л байвал энэ батраар би өст амар шаад гэж тэгээд таад байна. Тин тоглож болох ч ийм юм байхгүй баг. Battle Pass гарахгүй гэсэн шүү дээ. Damn good against this tide. Just going to give them also like another win condition in the fight to just break through him. Very true. Micro skill байхгүй санагддаг Miracle Omel Queen энэ. Юу вэ? Miracle нэг гинт Mipo оруулж ирж ганцаараа ялдаг ш. Тим тоглолтод үзээгүй юу? Miracle Mipo гэж тавил. Macro skill нь уг нь амар байсан ш. Яарснаар. Тэр нь car тоглодог хүмүүс micro skill-гүй байна ч гэж байхгүй баг дуурайг. Тэр спорт ч гэсэн байна. Team need to be a lot more explosive in like how they engage in these fights. Like they need to go in together. Би бол micro skill аим. Бодлолтоос. Put all your tempo in there and take the. Би бол ерөөсө чэйн тоглохгүй энэ чад яг энэ чаач яг. Би чэрлсэн юунит өдөртөхгүй. Тэгээд бодохоор би бол micro skill бол амар мод юм байна. Тэнд эйцэг нь унгачлаа. Гараад ирэхдээ damage-ны тайминг орж ирэх нь. Оо switch back-ыг амжицсан. За бүх юм бүтлгүүцсэн. Queen Rolt-цоо нэмээд Shield Crash дээрээс буугаад ирсэн бүр TP аваад гэж. Оо Queen. Нөгөө талаас нэг саяных Queen-ий сайн дач биш л. Нөгөө талаас. Хайдер Revenge-ийн тайминг fail. Alliance-ийн эсрэг Arcwarden бол батлах. Тий. Би тэгвэл яга micro. Тэгэл би протоглож шалтгаан энэ юм биш үү? Сайн мэдэхгүй л биш үү? Юу ч гэсэн гэл гардаггүй л байсан. Оо Торонто. Йоо цогцолтой боллоо. Magic дарлаа. Йоо Торонто. Miracle Invoker чинь micro skill чи ахтаа угаасаа. Fortune next unit-ээр явдаг чинь micro skill биш гэж явах. Micro гэж явах юм. Гуравт гайд нь Seal Rage гинэ дурак айхтар гинэ. Тэгж авч байгаа шалтгаан нь бол яг нэг юу шүү. Энэ Tight Hunter гэдэг батар ерөөсөө дуракаас айхгүй байгаа даа. Red мэдрэг. Имэд вертикал угаасаа дайдалс болгосон ч damage, Seal Rage болгосон ч тийм. Бага жижиг галаар нь damage бол бавлна. Ер нь бол угаасаа гуравт гайд мар вертикал ямар нэгэн байдлаар гоо матч апа таруулж Butterfly хурдан авах ёстой гейм биш бол damage авдаг штэ. Юусаа гэдэг байна. Таацсан гоё. The difference maker in this game later with this Morph Medusa matchup. Nightfall trying to finish up his BKB. Yeah, what are the big item
spikes here coming up. The Silver Edge might actually be finished on Dyrachyo. Yeah, I think the Silver Edge plus the Blink. The Silver Edge is flying out and the Blink for Pango as Тинкс бахан ханж инеж. Гүнийг сая тоглогчид микро скил хүлээ. Олон юм өдөрч чадахгүй байна ч гэж байхгүй байх юм байна. Тоглох. Намайг сая яг надруу хэлэхгүй байх уу гэсэн царайтай харж их шиг байх хальт тийшээ харсан чи энийхэр нь харсан. Намайг та чаддаггүй штэ гэх гээл их юм бол зодох тийм болов. Мики онтраажсэн хурж ирээ зодчих тийм болов гэж бодсон байл. Position 2 for Team Spirit, now position 5. Things are not going that smoothly for Baby Bottom team so far in this game. Yeah, that's why they need him to step up. TI winner probably knows what he's talking about currently. Hopefully they'll listen to him. Yep, hopefully. I mean, they have a lot of hot-headed individuals on the team, as we've talked about a million times. Silver Edge being shown. Oh, nice Manta. He's not afraid to fight, but he got off the gate too. Is there. GPK. Үнд болоод байна. Та гейзэн дээрээс BKB төгт барьж GPK. GPK Full Rise Onslaught байхгүй хүч байгаа л гэж харагдаж байна да. GPK онсаа. Хилэг нь ace авчиж байгаа юм байна. Хоёр storm дээрээс. Like this is where a lot of the times people will call him out, this guy dies like a clown. He's in an aggressive position. He Manta dodges the pulverize in the start and gets off the stone gaze. Like he's baiting. He just got this kill on GPK basically on his own with aggressive positioning. Link нөө link гэхээс илүү юу л байна да. Уг description хэсэг дээр байгаа. ABC Sport гэж тавиал олчихно. Time we see him do that too. He did that the other day. It's still really weird. I mean, this is the Philly Stone going to work. Yeah. I guess. Do you know how many different heroes Safe has played this tournament? I'm gonna say 3. 4. You were close. Techies is one of them. Damn. I mean, they're making it work. Энд link тавьчлаа. Аг очир. He's the Kaka of баярлаа. Tier 2 tower for gaming gladiators. Still a long ways from Roche being able to spawn at all. Quinn, another power room. I would love to know. Таваа оцсохор нь зэлгүү яалаа л гэж. 80%? At least. I'm gonna go to 80. As they're sniffing out the young man pure. Doesn't see. I thought for a second that there's like a bug where the maybe if you. I mean, the thing is, he was already hitting things, so then it's, I guess, harder to decipher that. Like, I know that if there's a Maelstrom proc, you can see the effect in fog. I mean, also, if you hit people, you hear the sound. That's okay. Yeah, true. We've got a big smoke from Bibbidi Bobbidi team. Gonna go through the bottom lane. Yep, still 9k down at this point, and no Roche in sight. We have everything up now. We can see they're not really gonna find anybody off the bat, at least. See if they take the gate. Looks like they will be. Get some wards down for the eventual Roche, I suppose. Yeah, it is still quite a little bit away, but they're setting up for it for now. Yeah, it will be a daytime Roche at some point here. Although, I mean, it kind of depends on how long the Roche off lasts as well and how long the initial spawn is. But Ямар нэмт өөдөө спортоор. This is maybe the best use case of techies in general is these Roche off scenarios. MMR нэмэх тусан спортууд нь лайтай тоглоод лээ гэдэг юм. So the fact that BBT are down here for now, and I get to put out a ward, put out a sentry, and maybe just kind of mine up the entire. 24 primal гэхэд амар гонгийн шаж гинөө. Юу гэсэн үг юм 24. Useful and necessary for them. Ивнэ гэдэг нь намайг тэр нөгөө нэг тутаа тип өгж байгаа хүмүүстэй. Continue to go to work, cause why not? It's still putting in overtime right now. You can see a lot more gold. Only 3 more bounty runs. That means that Kn1Fe have been getting the later versions. Last pick 24-ийн. Тийм биш. Тийм. Нөгөө миний яриадсан юм чи энэ шүү дээ. Тоглолт эхлэхэд хилээдсэн Primal Beast. Эндэл яг гоё алж малаад тэр чигтээ гейм нь гоё байхгүй бол ингээд офлайн болчдөг. Тань энэ байхгүй. Тэгээд хаад ер нь бүгд л анзаараад баг бичээл ах шиг байл. Та дутгаараа гейминг гэдэг штэ наад хүн чи ингээд. Гейминг гэдсэн шалтгаан Primal Beast одохгүй ингээд эффект найрлаад эхэлж. Дээрээс нь энэ гейм дээр Primal Beast агним аваад эффекттэй болдог байхгүй буцаад геймээ бас засдаг нэг юм. Дөнгөт энэ гейм дээр агним аваад хэнийгээс брэклэх юм. Хэдүү цаг л брэклэх юм. Олоков юм уу? Олоков чизмис гэдэг айтмыг би бол ерөөсөө нэрээ тийм биш те. Барьж болох. Барьж болох. Хоро та нар угсаа бод.
Medusa is like the best carry to even have these Lotuses. Like you make more of them, even just put them on your other teammates. As the Bebops are getting Зүүн биш төмс суулгаачод орсон уу гэж. Дурак энд тарах гэдэг шүү. Дурак тарах гэдэг. Смоклсон гараад ирсэн. Дурак Silver Edge дарцсан. Ролдод амжицсан. Амар гой тоглолт. Гейт рүүгээ оруулах гээд орсон. Амжсангүй. Mystic Snake-ийн дээрээс хинхэн байгаа хаана нөгөө мэдээлэл бүгдийг нь авцсан. Өнкрөөд ороод ирсэн Gashn дээрээс линкийг нь гаргацсан байгаа. Fury Galaxy модалтай Smash Buckle хийсэн удаа амжаагүй. Kinetic Field Static Storm дээрээс даагардчлаа. Яагаад вэ гэхээр pipeтай байсан damage нь орсонгүй. Glimpse-тэй даваад ирсэн. Ravage байхгүй тайминг дээр Morphling BKB-гээд арцсан. Зугатах шаардлагатай. GPK гараа ирсэн. Glimpse-ний cooldown 5 секунд дутуу байгаа. Энэ хооронд Tide Hunter-ыг break-лж байгаа зодно гэж юм. Mystic Snake-ийн дээрээс байрсан. Hikis 3 кастлж исэн чинь өлтийн ороод ирлээ. Gate-эн дээрээс хөлтцсөн. Дурак дээр орж ирсэн. Manta style гоё орж ирсэн. Хисээ идэж гисэн Blast of амжилттай. Зодоод алхсан detection байхгүй. Glimmer дараа Tix гарцсан. За тэр дээс Underlord гараад гүйтсэн. Нөгөө талаас Fear of Malice дээрээс GPK-г барьсан. GPK хөөгөөд байгаа. Андаа ингэж цохилцсон удааширсан байгаа болохоор хэнийг ч алж чадахгүй байгаа тийм. За ингэж Дуракийн double kill. Дараагийн тарагдана харна гэсэн бүгд гараа. Gaming талдаа маш ашигтай байлаа. This is what nerves do to people. Yeah, that would make a great What the Horse episode. That's actually true. Will they, A, miss literally every spell? Because that's what happened. I mean, they just kind of ran. This was a sick Earthsplitter from Toronto Tokyo. Like, I don't blame him for committing on this, but Ace is just so tanky. As is Durancho, he gets the halberd of Nightfall here to Overwatch. I think there were also maybe Lotuses that got like put around as well, and just get to see BB team squads. Primely Agnim, Damageln, Breakln. It's зурдаг зурхгүй дээр л. Ийм аус битэр. Ханал өрөлтөд л байж. But yeah, this game's delivering. We were hoping for a game 3, and I mean, who knows what can happen in this game? The 16K leads do not matter. They don't matter at all. But either way, Gaming Gladiators in a good position right now. Very good position at this point. So Nightfall needs an MKB. I feel like they cannot deal with. Тийм газар хангахтаа зуураад байдаг санагдаад мэдгүй байна. Яг мэдгүй байна. Аль нь ч зуурдаг байх магадaltaй. Би бол зуурдаг гэж сан. Ингээс болохоор зуурдаггүй л гэдэг. А ямар амар үгүй гарав. Гинтэл тэгэж өөрчлөв. Hikis ингээд BKB дарчдаг юм. Харин тэгдэг юм уу? Би бол дарж үзээгүй Hikis. Яг нь үнэхээр заримдаа бол BKB-г бол бүр огт юу ч хийж чадахгүй юм бол даа. Энэ тоглолт яг team game мөн үү биш. Get to hold pretty nicely as they were looking for a little bit of poke, but GPK no need for him to use the BKB. Харин тийм BKB авахар гейм бол ерөөсөө санаа. Яг үүндээ их хуцах юм бол би бол энэ гейм дээрээс бол юу л авч ягаад яванда том Windwaker болох чинь. Agnemтэй kinetic static дээр нь хүнээ сэвлэн гэд бодсон л бидүүгээ харсан. Mana rage-ний бодсон чинь. Одоо болохоор BKB авчихаар mana rage нь хүртэл байхгүй. Нэг л мэдгэд манаг болчихно. Өөр андраад яах чаа. Жохон гонигтай л харагдаад. Gaming Gladiators just completely starving. Yeah, everything off the map for BB team. I mean, at this stage of the game, any small victory matters a lot. Whether it's a small cooldown, a BKB charge to then go later, or you go around with some smoke and some observer ward, and Durancho with this. The high ground-ыг мэрж эхлэх нэ. Эрэлт явагдах. Яджигт Медусагийн хувилбар маана дуусахгүй бол бас дэмэж авдаг. Тиймээс нэлээ одоо амьд үлддэг. Бичтэй орж ирсэн. Портиго дар гэдэл байгаа. Гарсан. Манай баг гэж байхаа болцсон. Хамгийн өндөр юм ууртай хэн байсан юм бол. Тэгэл ээлжлэл нэг гүцээд. Ингээс нэг 500 өрд цаагаал хамгийн өндөр нь болоо. Өнөөс нь инхлэн үрлүү. За тэнд kinetic static Хайдыг алах нь дээ. Хайдыг ингэж юм хийхгүй алаад байгаа. Ийм болохоор л нөгөө нэг Hyde Hunter-ийн counter гэдэг байгаа штэ. Disruptor. За эндээс Graves дарсан. Medusag үйтс нэг алчих гэсэн чи алах гэж бөө юм болж байна. Үүе. Амар том лотос дарчлаа. Mana нь баг дүүрцэн.
Дөнгөж цай өгчээсэн мэдүүлсэн. Цоо шин хүн болсон. Гэлимжтэй даваад ирсэн BKB байхгүй. Ирхэн тодорхой мана байхгүй. Брэклсэн зовдсон. Манаагүй болцсон. Тиймээс морфиг алахад бол амархан байх болно. Яа. Think control-гүй гэдсэн. Яагаад контролтой вэ гэдэг шалтгааныг сайн харуулж байна да. Мана. Оо гинэ. Яг л намайг зүрсэн үний үг байна да. Toronto can come in with some clutch stomps, but also no BKB on GPK. Yep, there it's onslaught. A sheep stick on ace. Эко стомп хийсэн. Манта стайлаар доочлох гэсэн. Доочлсон уу? Доожилчиж. Эко стомпыг манта стайлаар. За би бол доочлох гэж оролдож байгаагүй юм. Ер нь бол гэхдээ карри тоглодог хүмүүст амархан л баг. За хексцэн, метор унгасан, 2 мөрөгж байгаа. Хатны бариулан дээрээс дахиад мөрөгсөн. Амжилттай. За эндээс рол орж ирсэн. Kinetic-Field Statics дорн тэнд BKB дарахгүй юу? Агнинтэй мүү? Disruptor. BKB байхгүйсэн юм байна. Гэлимжтэй Pure-ийг авчирсан. Pure эндээс бол хачаа мөргөж зогсож байгаад өгөх боломжтой. Revenge кастлсан болсон, кастлсан. Duraки mega kill, double kill. За Duraки юу ч гэсэн AIDS унгаач гэсэн бодолтой албаар урагшаагаагүй гэдэг. Нэг орж ирлээ. Бом. Active strike. Даунсаа. За V-form-игээд байлдаг гэж байна. Бүр уян амлаач алахгүй л харагдаад. Хингсэн чи алах гэдэг нь ой. Дурак үхээд байна. Silver-age, Glimmer Cape, Detection байсан. Өөрөө зогтох шаардлагатай болсон юм байна эндээс. Fear of Malice дээрээс баригдсан. Damage-ийг нь дийлэгээд аахгүйгаа. Glimmer дээрээс авчирж ирээд алсан. GG болсон. Кн1Fe яасан. Үн миний буруу юу байгаа юм? Би хэлсэн шүү дээ. Би бол ер нь бол гаймин илүү гэж л хэлсэн чи өөрөө хүртэл ойлгол хүмүүс наа чин гаймин гэдэг шүү. Намайг тэгж хэлсэн чи өөдөөс 2-0 easy 2-0 гэж бахан хүмүүс бичээлсэн шүү. Лавдаг ийм л юм боллоо. Энэ бол гэхдээ ер нь бол ямар ч тийм хар зурагнаас голдрлороо салж малсан юм байхгүй. Яг л болох ёстой юмнууд л болсон. Харин энэ болох ёстой юм болохгүй болж болох ганцхан байсан шалтгаан GPK. Юу вэ гэхээр GPK голд Pangog соло молоо халаад утгагүй эхэлсэн бол ондоо болж болох. Тэс угаасаа л юм болохоор юус надад бол харагд. За тоглолтын тооны харьцаа адил нэг бас. Удахгүй 3 дахь гейм эхлэх. I feel like he's definitely the MVP because they were not in a good position. He was the only one farming well, and they basically put his entire team on their back. No, he went bottom, got like 1-2 kills, and like kept everything moving forward. As he's literally the only one that didn't die. So honestly, game 3, I can't wait. Yeah, let's go to the panel to break down this now tied series 1-1 between Gaming Gladiators and Habibi team. Thank you, Habibi boys, for giving us this excellent game 2 between Gaming Gladiators and BB team. It is 1-1 tied up right now. And Purge, you mentioned it that Gaming Gladiators, they have a better potential to play the early game. Явж Бакигаа үзье. Өтөг Баки бүр амар байлээ. Яг спойлтгоо. Морф саагаад мид гейм дээр жоохон ондоо тоглосон. Тийм болно. Тэгээ морф гол нь гэсэн ч гэсэн гоё моментн дээр л орох хэрэгтэй гэм л дээ. Тэр хай тантар амар тохгүй байгаа. Нэмээд Primal Beast нь гоё геймгүй бол морф саагаад өөрөө эхлүүлэхгүй гэсэн. GPK, as you mentioned, Purge, he was unable to get the initiation. Sometimes you'll see like full duration BKB unable to find the right target. Pure as well. Okay, яг position 2 дээр байсан бол lane дээр маш муу тоглолт. Эний механик муутай тоглолт. гэж боддог. Тэр нэг хол явна гэж бодохгүй байна. Одоо жишээлбэл яг саяных шиг гейм дээр Primal Beast дээр Tokyo байсан бол тансгүй л гэсэн үг тийм. Голд ер нь бол Queen-ийг солоодохгүй гэсэн. Эний механик муу. Яг нь Лений механик бол сайжирч болох юм болов. Лений механик гэдэг зүйл сайжирхад нэлээ их цаг орох. Мэдхгүй. Тэстэ хэлж мэдгүй. Ер нь тэгээд болоогүй юмыг хэн мэдгэв дээ. Си юмыг ч гэсэн болоогүй байсан бол ямар байхыг хэн ч мэд.
too good, this Medusa hero. I feel a little bit bad here, Fear, because at some point in this game, Наад лахад Токио нэг юм хийгээг бол биш. Тоглолтыг найруулсан шүү. Дэндэл хүн ялаг бол тоглолтыг бол бүтэн найруулсан. Тэр юу лээ? Нөгөө киноны юу лээ? YouTube гэдэг чинь. True site дээр Токио юу гэж ярьж ямар үед True site дээр юу гэж ярьдаг вэ? Юу би яг юуг нь сонсчод хөөх Токио ямар амар кол хийдэг ингэ. Энийг Shadow Blade дээр ч үлээ эсвэл бол юун дээр ч үлээ хинээс нь ихлээ яа гэдэг. Амар дутггүй сайн колнод байсан. Би Токиог бол маш сайн кол хийдэг юм байна гэдэг. Тэгээд position та болоход би нэг хэсэг Токиог хармаар нэгээд баахан Токиотой тоглодог. Токио юу гэчгүй шүү дээ. Юм хэлсэн юм аа. Тоглолтын дондороо хэлдгийг дахиад үздэг. Одоо үзчих. Чи ер нь амар мэдгүй юм а мэддэг юм шиг ярих. Өөрийнхөө бодлыг босдод толгой. Яг нь юм хэлдэг билүү гэж асууж болно. Юу гэчгүй штэ гэл тэгэхэр чинь шууд илт эсэргүүцээд шнэ. Үгүйсгэж байгаа бол гоё аргументээр үгүйсгэж шүү. Том болоорой том. Тэр Magnus Gamble draft хийдэг л амар сан. Яадаг вүлээ? Яг алиг нь Gamble draft гэдэг. He survived, and you can start slapping people with your ulti, amplifying your team's damage. But ultimately, the laning stage was the big thing for sure. So I think that was the crucial hero of both games so far. We'll see if it makes it in game 3, but I'm leaning towards no. Probably not. If you're going to be playing up against these teams at this point in time, Undying has to absolutely go. We've seen 9 Pandas, another team in our top 6. Solo told us, giving a 5 position player at the tournament, probably a mistake. Of course, now we have to take a look at our STC play of this game. And I think this is emblematic of how this game was going ultimately for the side of BB team. Because firstly, we see what he was mentioning, GPK jumps in, able to find the initial initiation does not go anywhere as expected, and then the rest of the fight kind of forces thereafter. Тайны тэр үед чинь тайны яагаад авагдаад л би бас жоохон мартаад байна. Яг бүр бүтэн санаж байгаа юмнуудаа санаж байгаагаас тайны авагдаадсан хамгийн том шалтгаан лайкнтай тайны байсан билүү тэгж санагдаад тах юм бэ. Лайкн тайнытай байсан сайн. Монголд би гоо үздэггүй. Монголцыг уг нь үздэг. Тэгтээ өчигдөр касттай байсан болохоор дундуур нь үзэх боломж байсан. Өнөөдрийн Монголцыг гэсэн. За. Өнөөдрийнхийг хажуу талд үзээдсэн тэрүүгээр нь хальт шагаагаал хараад. Яг бүтэн гой акшнууд гэдэг. Plop. Before you know it, you're at half HP before the fight even started going. Yeah, and both these teams had similar type of strategies where like the Tide reduces your base damage, the Underlord reduces your base damage, but we just kind of saw that the Underlord was much more reliable. It's an aura, you don't have to get in there. I think that really helped him there, and GPK on the Primal as well, it didn't scale as well as the Pango too. It was supposed to take this Pango out of the role, but we didn't really see that very much throughout this game, right? He got the early Lincolns because of the good laning stage, and it was just game to take. They just had the favorable carry matchup. He itemized really well. I like the early Scotty adaptation he went for as well. And, you know, Duracho, he's going to carry games if you give him a hard carry. And if Quinn really steps it up too, which is what maybe they were lacking, this team is back to looking really scary. Yeah, and I like the itemization Quinn picking up this Lincoln Sphere because they didn't have anything to proc the Lincolns. And you had Morphling ulti, Primal Beast ulti. Дараагийн гейм нэг 2-3 минут л болох байх дөө бараас. Ингээд бай. Ой, би гинт дургу өрчлээ. Тэр юу үзнэ? True site үзнэ. Онч копирайттай гэдэг лөө. But he's gonna die shortly after. Correct? Град. Но это к счастью. Все на пашке играют точно. 想说一下，喂 ，TV， 喂，咋子？喂，KP，喂，
边将，喂。OK，是我们选吗？我们要，你们觉得 PSG LGD's turn to Энэ үеийн Dota юу болчихлоо? Би мартчих. Би одоо нэг Dota-тай амар ойрхон байгаад байдаг болохоор бараг хэдэн 3 муруу бачны өмнөх юмыг хүртэл гэдэг юм аа. 就Bambino 啊，可以。Марс Виверна. Их не слишком сильно. А мы без Виверна. Целятся в Магнуса. Подожди. Би нэрээ энэ True Sight-ыг үзэж байгаад нэг хүнийг биш ирсэн. Энэ өвчиг. Мы же можем Магнуса не разменять, но у них не слишком сильно. А мы без Виверна его возьмем. Не думаешь, что это так? Или типа бабка думаешь, Магнус условно брать? Я думаю, можете не убрать. Я думаю, вот они могут Магнуса из Тини победить отчасти. Team Spirit just beat Tiny like Silent. Secret, but now they play against potentially the LGD's Tiny and they don't want to deal with it. Does it have anything to do with the bans that LGD went for, or are they, switching gear? We'll see. I need Lycan combo. Но тайда мы от Магнуса закрываемся, так что окей. I need Lycan combo яагаад гоё байсан бэ гэдэг шалтгаан юу байсан бэхгүй. Тайны гэдэг бат руу штэ. Тэр үедээ нэгдүгээр шаардаа тоглолчихно. Харамтай шууд юутай Fury-тэй. А тэгэнгүүтээ attack speed-ний item авах хэвээр. Гадблейд авна штэ. Тэгэнгүүтээ Lycan хуурагчаар нэгдүгээрт нэмэлт критикалтай, хоёрдугаарт хамгийн чухал нь Lycan гэдэг батар тэр үед нөгөө нэг Assault гэдэг item авдаг болохоор Tiny-г яг авах хэвээр item-нуудыг нэгээр хасчдаг байсан баг. Яг сүүлийн геймийг л үзчихмээр байна. Автах гейм дээр юу ярьдаг юм бэ? Бараг энэ Монгол байдаг. Монгол хэлээр хэлчихлээ. Автах гейм нь ханаа. Ямар дүрслэл мотой юм те? Оюун тавдах гейм нь шүү дээ. Юу гэж ярьдаг нь хөрш. Рафтнаас нь эхлээд үз. Бэн гэдэг бас нэг гайхал байсан шүү дээ. Не впервые такое с нами. Ну, и до этого так бывало, ничего страшного. Нас удрафтят, мы крепчаем. Энэ хэд бүр сэтгэл зүгээр баг үхэнгээ алдсан байсан. Яагаад тэгэхээр би яг энэ TI каст хийжснээр санагдах юм аа хийсэн. Тэр рүү бахтай. Тэгэд яагаад вэ гэхээр Толопсыг дагдаг байсан чинь Instagram-аар. Instagram-ынхаа нөгөө доотл дээр нөгөө нэг юу гэдгийг шүү дээ. Нэрлдэг никнеймээ TI Champion Champion 2-0 харьцаатай байх та. Байсан байсан шүү дээ бүр. Хочется походить немного, anyway. Ладно, сейчас надо просто не тупить. 这把等一下我们要先选，然后他们应该会要天灰。他们一般好像是要夜影。О, ХЦРТ, крест написать быстро. Фу, успели. А почему не Тейлс? Потому что всегда побеждает. Блять! Ярик, пожалуйста. За 50 на 50. О, FB 是吧？ FB. ФП взяли. Они ФП взяли? Да. Блин, конечно, они нас так оттрахали сейчас, конечно, они взяли ФП. Ка. Они, кстати, очень быстро драфтят, но вон ставим. Ну что ж самое делать примерно, они-то что понятно, попроще что-то. 可能放小小。你说我们就哪呀？他们选猛犸，我们就还是一样狮王这种。Как мы распикивали в первой? У нас же тоже был... Там они виспа брали, забудьте о первых картах. Там виз был, это же совсем другая. Виспа уже не будет.
Они тоже, видите, перестроились, они уже не идут в то, что делали. Ну чё, можно попробовать отдать Магнуса, берем зомби. Зомби Рубик? Может быть, даже зомби Рубик. Они байна. Нет, мне это не нравится, парни. Смотрите, у них Магнус суперсильный герой, а у нас нет альтернативы сильной. А мы вот так вот Тини и Магнус размениваем. А если, парни, мы оставим и Тини и Магнус? Они возьмут Тини, а мы Магнус. Нас это ни разу не устраивает. У Магнуса будет нормальная линия. Ну, с Тини я не знаю. Тини-то риски. Да, давайте забаним. Я не хочу Тини, он все-таки флекс, ну это проще забанить. Парни, давайте забаним Тини МК, они возьмут Магнуса, мы возьмем Тайда Бейна. Парни, сколько Тини проиграл? Да, но их Тини ни разу не проиграл. А именно все герои хорошо играют. Я уверен, что Тини это не его лучший герой. Их Тини не проиграл ни разу, Сань. И никому не проигрывали до этой серии. Не знаю, парни, это просто мега опасно. Я не хочу играть. Мы уверены, как это контрить. Стоп. Смотрите, мы Магнус Бейн берем, да? Но зомби тогда забаним. Я не знаю, если мы Тини отдаем, мы баним зомби, берем Магнус +1. Это логика неплоха. Логика неплохая, на самом деле. Капец, вы крейзи, парни, ну ладно. Я думал, вот я боюсь, что он Магнус возьмет, но я думаю, что он может Магнуса взять. They did not ban Tiny. Oh wow. They actually decide. Okay, but Mag is also in. 就你们感觉我们先选猛犸是吧？小妈。小妈。有可能他觉得他们打小小都赢了。啊，肯定还是猛犸冰喽。他肯定要拿猛犸。肯定是冰龙猛犸，他们每次打小小都是冰龙猛犸。就小小吧，转手他猛犸加一个，我们拉比克可以接受吗？可以吗？可以。Это у них Рубик или Огр. Огр, секунд, ждем, пикаем Магнуса. Скорее всего, на Магнуса ответ у них Рубик или Огр. Огр не так страшно. Пикай Магнус тоже. 或者他怕狼人，我们能不能狼人？什么？他们怕狼人。如果他冰龙猛犸的话，我们需要直接拿狼。哦，我觉得他如果是猛犸班尼的话，我们就拿狼人。哦，可以，没问题。有的感觉呢？可以啊。可以。 Тийм тий, Rubik-тэй байсан бол амдаалсан. За энэ драфтыг санчлаа ингээд. Тоглолтоо эхлэхээс өмнө нэг тоглолтын дундуур юу ярьсныг сонс. Нэг ийшээ орж ирсэн гол зэрлэг чинь Тарантогийн колыг ярих гэсэн. Их эхэлсэн шүү. За жоохон байж байгаарэ. Хатах. 3 дахь пикнээс нараа идэл. Юу гэж хэлдэг вүлээ? Энд дэр гэхдээ аам ингэж давилж өгөөг бол бүр амар өссөн шүү дээ. Тоже будут идти у нас. Это похуй, они не могут нас убить. So something that collapsed was commit. He's in with the horn toss. He's going to look to separate. Nothing to say for the rest of the team. Feed scrub as well. You forced the response. He looks for the jumper collapse. He's not able to get the grab back. But nothing to say. Ancient Seal for now onto Yatoro. He's looking to back up and reset inside the base. Toronto Tokyo. He's diving in past the tier 3s. He's able to take out. Nothing to say. Парни, будьте готовы, пожалуйста. Мы мега готовы. Бага, прыгай, смотри. Парни, готовы? Collapse.
He finds a grab, jumps in, drags back on the sky up. 把病龙在巴黎这两个很 Back into the. I mean, there's three for the ancient. Выходим, выходим. Просто выйти можете? Можем вместе? Можем вместе выходить? Парни, go back. Шан, шан, шан. Ладно, гороши, гороши. Buy back on all. 哇，兄弟们，对你刷了，不能搞。 Надо Сандрикса, парни. Энэ гэхдээ дуусаагүй шүү дээ. Ингээд бүр нэлийн хорж идэг үстэй уг нь. Can they make any sort of steal? They've already managed to set up here onto the Kn1Fe. They're going to go straight away. Yatora coming in with the BKB. The Cars holds back on the other side. Nothing to say. He's go. He's killed off. 我们没空了，没有空了。操你妈火了！ You can feel the nerves. I can feel it. So much on the line. But look at. 你去哪个干？你去哪个干？我在搞猛犸，猛犸骑走了，猛犸骑走了，没有猛犸。对，看一下盾血量，很少很少很少。哎，他只能打了呀，要不吃上去打，直接去偷看。Oh, I'm killing Rose. Oh, no, he can't do. 今天对面，今天对面。但是他们看到了，他们知道了。Spirit from the building chase on. I miss a look. 但是他们看到了，他们。Сломаем? У нас крипы есть еще. Крипы есть, парни. GoPro сломаем. GoPro стро сломаем. Алин дээр л за дараа нь тэгж байгаад өөрөө хайж олъё дөө. Заац тоглолтонд орё guys. Popular in the Eastern European region for a long time, and also have something against the Tide Hunter. We saw some clutch static storms against the Tide early on, then Medusa with the break, and they managed to kill him. So Tide Hunter usually a hero that is super tanky, but if you itemize correctly. Аних алаадах юм чи байхгүй л дээ. Угаасаа эн чин тэгээд юу штэ. Драфт чин тэгээд яг үндэ драфтнаасаа болоогүй штэ. Тэр доотл дээр аамиг авчиж өгөхөг бол зүгээр л байх хэс. Ер нь ямар ч гейм хийсэн тэгэл хожигдхал юм бол драфт буруутай юм шиг санагдаж штэ. Өөрөөсөө ашиглаж чадаагүй байх. Амар бүр worst draft хийсэн юм бол би. Бас бурууг нь жигч болохгүй хөө. It's going to farm no matter what. It's going to buy defensive items and it's going to fit a similar playstyle to what Underlord brings to the table. And they go for Disruptor again. So 2 times more here. Nice. Lots and lots of team fight. Where's Faith Beyond at? If Faith Beyond was here, he would be just jumping away at the moment, seeing all the team fight that GG have on offer. If I'm on the side of BB team, go for the Juggernaut. I'm glad they've done this here because we saw in the previous series of 9 Pandas when they were playing in the lower bracket, there was a perfect opportunity for Juggernaut. They didn't go for it. They still ended up winning the game, but it was harder than it should have been. I think Juggernaut can really help them out right now on the side of BB. Yeah, it's pretty good. I mean, you're first the Darks here, which is a nice lane matchup. Even though he's that spin, they get out of trouble. За геймингийнхэн драфтыг эхлүүлсэн юм уу? Андаангаар эхэлсэн л гэж орж ирээд. Tide инча. Tide X. Гүтлас Medusa. За байж. Энэ ингэдэг зэ юм. Яг адилхан хоёр баатар. Яг адилхан хоёр гэн дээр давхцаж орж ирнэ штэ. Хоёр талаасаа дөрвөн баатар, яг адилхан дөрвөн баатар болсон штэ. Тэгэнгүүт өмнөхөөс шал андаа акшн болдог. Зүгээр мухар сүсгээр бодоод тахаа за. Тэгэхээр өмнөхдөр бол Битбүүмийнхээ амар илүү гарч ирсэн бол би энэ удаа геймингийнхэн бол илүү гарч иж магадгүй гэж бодоод тах юм. Дуусаа дээрээ. Нөгөө талаас Outrider Jag гинэ. Хөө TX нь баг авийн TX байж болох юм шүү. Аль нь ч байж магадгүй л харъя. Нөгөө талаасаа Jag Darkseer-өөдөөс илүү матчап. Disruptor дөрөв дээр орж ирсэн. Геймингийнхэн яг л өмнөх геймний драфтыг хийцэн байгаа тах юм. Ингэж болдго юм бах та. Яг л нэг геймийнхаа драфтыг хоёр хийхээр нэг л сонирн байгаад байдаг. Надад нэг гейм фиг шүү байгаад байдаг. Хөвдөл Торонто бат тоглолт шүү дээ. Тоглоно л доо. Пачин дээр байгаа Outrider гэдэг чинь пачин дээр ер нь бол 4-5 дээр тоглогдох ёстой support болсон байсан байхгүй юу? Тэгэхээр 4-5 дээр тоглож байгаа хүмүүс бүгдээрээ Outrider тоглоно. Гол нь нөхөлтлгөө байна л да. Outrider гэдэг баатарт них амар slow байхгүй. TX-д бол slow байгаа. Тэнгүүт Darkseer-ийг сарж дараад гүхэд TX-ийн нэг орсон багтал Jag-ийн нэг бүтэн дөрөвшнээр орж болно. Outrider бол саржин дээр юу ч хийхгүй байхгүй. Тэр дөрвийн Outrider байж болно. Оо, Underlord байсан ш, Darkseer болсон юм ш. Тийш. Юм бодчих, буруу юм бодчих. За тэгээд хин Nfar авах юм. Хөөе, хай док. Nfar мэдхгүй. Цус.
they could go with even Dragonite, I feel, because I think Storm's gonna get contested. Like, these are the two big heroes that I'm seeing right now. Because you might just like preemptively counter Storm if like you want to pick Storm into Dragonite, into Disruptor. I think you might lean towards something more that scales better because this is the third game of a best of 3 elimination game. Quinn's picking Storm for sure, I think. Oh, Lashrak. Rainbow Pony. Okay. That one is interesting. Interestingly enough, they want the Ямар сонирм Kn1Fe дээр ингэж орж ирэхээр Last-on дээр юугээс хэвлчихвэл би дээр all-in shot F10 авна гэж. Магадлал өндөртөө last pick дэвчээ. Мэд ер нь энэ F10 2 захын лэндээ тэнцүү байх юм бол миди матчапаас хамаарад мэдтэйгээ хөдөлгөөнөөс хамаарад тоглолт. Тэр last pickтэй болохоор илүү ээж болох бах уу? Яг diffuse авах юм болов. Шаардлагатай юу? Шаардлагагүй юм шиг санагдаж байна. Минут гарах. Би ямар далтыг хардаг далаалаа юм шүү дээ энэ ч одоо. Юу болохыг мэдэхгүй шүү дээ. Гэхдээ боломжит хувилбар хар зургаар бол би ядаж 5 дахь пикийг хараадах юм да. Тэгчээд хар зургаа яриад. Жагийн 20-ийн талантан дээрээсээ main fight хийж ихт хин юу хийх вүлээ? Артлын backline дээр тоглоно. Disruptor тайдыг дахиад авахгүй. Лаасад ч авчирсан харагдаг хэвлж болно. Андаинг. Удах юм бол юм байх уу гэдэг. За 5 дахь викийг л харъя. Миний лишак ямар байх нь хамаагүй л дээ. Өөдөөс нь ямар баатар ирэх хамаа. Disruptor тоглож чадахгүй боллоо тийм үү? За Storm орж ирж байна. Disruptor тоглож чадахгүй. PPK-гийн Storm. Тэр Queen-ийн хувьд бол ихний айтем юу л авна? Юу л авна? Top байхгүй болохоор юу л авах юм бэ? Юултээ тоглоход артлаас нь тофу тоглоход хэцүү. Яа, геймингийнх ямар сонир драфт вэ? Юу драфт болчих юм геймингд? Гэхдээ гейм лейтер орно, тийм үү? Удаан гейм болно гэж бодвол удаан гейм гэхдээ болохгүй байх юм болов. Objective damage ууг нь байхгүй. Гэхдээ healing арттай болохоор high ground гарч. Яа, ямар авир хэцүү. Гэх юм бол өөрсдөө the counter to that would be GPK rotates well, kills the supports effectively, and then when they do those group and pushes, then they can take a group fight with Ravages and Storm jumping in and picking heroes off. This doesn't bode well for the side here of BB team, given what my panel is saying, given how high stakes this game is. Remember, $500,000 goes to the team whichever wins this one single game of Dota 2. It is also going to be a road towards the grand finals, as winning this puts you in the top 4 of the Riyadh Masters, the most prestigious tournament of 2023 by far at this moment in time. BB team, of course, trying to make sure... Winner нэг сонирм биш байна. Гол нь PPK анханасаа геймтэй болчвол аягүй хэцүү. Аягүй л аягүй Storm аль нь л хажуу талаас support байхгүй. Ишрак бол яг ингээ суугаад фармд чинь, Bloodstone фармд чинь. Storm гол нь яг үлээ гэдэг асуудал байна. Storm Undying-ыг алахад хэцүү заяа. Undying-ыг алахад маш хэцүү. Маш их мана өрнө. Disruptor-ыг алсан ч гэсэн манааг болно гэдэг асуудалтай. Тэгэхээр яг mid game руу шилжих үед Storm дандаа нэг хүү алал манааг болно. Дөрөөд өөрөө өгч магадгүй маш аюултай тоглолт л байгаа юм.
Яагаад манаг болох вэ гэхээр гэлимсдэхэр Storm гэдэг батар гэлимсийг нь доочлох боломжгүй байдаг. Тэгэхээр гэлимсдүүлэл дахиад акшн хийж чадахгүй. Хэлж мэдэхгүй. Энэ бол жинхэнэ л гамбл болох нь. Yeah, it's back to the game. Let's go. Both teams have honestly just very good lineups for themselves. I do think that the Kn1Fe, the Disco Pony, is a very feared hero player combination, just like his Pango from the last 2 games. I do think that Nightfall on the Jug has had some very good performances, and I like the switch above Toronto Tokyo. I feel like after losing that last game, he's like, okay guys, I'm gonna make it easier for you. I'm gonna play a somewhat initiator later on, where I can do more. At this mid game, we're gonna have a lot of team fighting going on. Одоо л гоё. Хар зураггүй тоглолт үз. Хар зураг байх нь байгаа. Гэхдээ яг бүх лэнээс хамааралтай болчихлоо. Энэ гейм бол бүр хүн нэг бүрийн лэндээ яаж тоглох тоглолтноос маш их хам. Мэддээр Лишрак Storm хоёрын аль нь тогттой. Ranged Battery өдөөс Lishrak teamч тогттой биш. Тэргээ аваад явна. Тоотал дээр Darkseid талаагаас яасан ч тогттой байхгүй. Хажуудлынх нь Баатар Disruptor. Нөгөө талаас Batrider-тай. Batrider-ийн Firefly-нд бол орох. Тэр бас давуу талтай. Хоёулаа Universal. Аастай хэлж мэдэх юм бол. Эйс бол энд яасан ч тогттой байхгүй. Мэд үзийг нэрэ би хөдлөгдөг бол үзчихмээр л. Би одоо хөдлөгдөг бол хэмээг л үзчихмээр. Болт GPK. Lightning Storm дээрс нэг левелтэд бол нэлийн трейд мэдэрч. Ranged Denial гэж орлож байгаа л нэлээх дэмэж авсан. Хоёрд хороо зэрэг бол гол доотлын линч хэрсэнгүй баг. Өшилж тоглоё гэж юм. Тосны зүрх хитрхи их болчихж байгаа л. Мананы зүрх. Гол нь яг хуу Queen төрүүлээд биш GPK төрүүлээд боотлаад удсан гэдэг. Тэр range дээр шунах юм бол бүр хэцүү. Хомб зогцсон. Энэ удаа pure дээр тоглоно гинэ тий. Инг шүү. Орж ирж байна да. Танд Lishrak юу бол? Манаг болцсон гэдэг мэдээллийг авсан. Queen тэтэндээс үзнэ гэдэг юм. Бот руу байгаа үг нь. Ботлоо дуутсан. Ижлэх багс мэсэлсэнгүү. Дэтлээ аваад Queen юу н Resource-ны илүүтэй болчих гээд. Тэр оронд range-д нь өгч болохоор харагдаад. Range-дэд энэ адилхан. Гурвын Lotus-ыг авах гэсэн гөөж байгаа. Ийм тэнцвэрлэн дээр Lotus хин авсан амар том даа. Batrider доор 5 тоглолцсон зү. Тоглолт эхэлж их Tix нь 5 байвал гоё гэсэн шүү дээ. Яг тэр илүү удаашруулна. Batrider 5 тоглолцож байгаа болохоор Nightfall ихний айтем гутал орж ирж байна. Batrider-ийн slow DG болохоор slow гэж ер нь бол байхгүй болохоор stick-ийн напалма авдаггүй энэ support Batrider тоглож байгаа үед damage гаргалтанд.
Тиймээс доотлол тэр эйс яг үндэ зүгээр л эндэд наа. Яг нь бүр өөрөө жоохон баларх гээд байгаа хэрэг. За 4-ийн water rune. Хоёр талтай контест байхгүй. Үгүй маш агрессив тоглож байна. За доотлын юу тофу очиад авчлаа. Голынхоо матчапыг бүр амар засаад өгчлээ. Тэр 4-ийн water руу тоглосон хөдөлгөө. Энэ хооронд Darkseer аюул мэдрэхгүй байгаа. Яагаад тэгэхээр Batrider position 5. Batrider 4 болох байсан баха миний бодлоор. Тэгсэн бол шал ондогийн болж магадгүй лээс. Gaining stage-ийн хувьд бол Тофу тийш очицсан. Тофу тийш очиж байгаа бас нэг шалтгаан байл да. Тэр нь Darkseer ерөөсөө аюул мэдрэхгүй байгаа байхгүй. Бат 5 гой л гэдэг. Тэгээ хажуутлыг нь хамтрагч нь эсвэл бол Batrider-т үхдэггүй core байх юм бол тэгээд ингээд гонёглц. Storm хойдолтой jungle stackла jungle аваад эхэлчихлээ. Nightfall-ийн last hit бол амар харагдаж байна. Мэдээж Darkseer өдөөс тоглож байгаа carry. Сайн last hit бол хийх нь бол. Дээтэл дээр Fury-г дахиад алах гэж оролцсон. Last of орж ирлээ. Save. Бидэд тарчиж байгаа юм байна. Fury-г амьдруулсан ч гэсэн ийм цустай амьдраач яхах гэсэн чи пластиктэй байна. За хөрөөд ирэх юм байна. Нийлүүлж байгаад эргэж фармдах юм. Байна. Тисарамд болчихлоо. Тофу. Ардыг нь устгасан. 6-гийн power rune. Ер нь бүх power rune дээр contest орж ирэх ёстой энэ гейм бол хоёр талтай хоёулаа rune-ээс хамааралтай тоглолт болсон. Доотлол дээр shield гарч ирсэн Торонто Токио авч байгаа юм. Голд 3 спорт байгаа гэдэг мэдээллийг Дурак руу орох гэж байна. Дурак типидэж бол чадахгүй. Тэгтээ гүүгээд гарч байгаа. Лотосаа ч гэсэн авах юм байна. Дурак бол аюул мэдрэхгүй нэ. Яахан мөв спидслав. Яахан мөв спидслав гэдэг. Яахан гэдэг юм. Darkseer өдөөс ч ажилдаг баха. Тэг байсан болж Batrider гэдэг отрыг хөтөл. Гүү болохоор л хөчихгүй байгаа даа. Я тофу. Glimpse байгаа. Тэгтээ Торонто тэнд огсоод мангар удацсан. Хөдөлцөн. Яг хөдөлцөн. Хөдлөөд энэ Токио. Glimpse. Үнэ очиж авах гэж. Торонто гална гиндэ. Glimpse тэнд очино гэдэг код орсон та сая өгнө. Үүе алахгүй нь. Заалах юм байна. Биг нүнэлэх гэ тофу гараа наашгаа чирж байгааг нь. Энэ орон дээтэл тэр селерийг алж байна. Дөрөд Дурак болол сейвийг ална гэсэн чинь юу вэ? Хоёроо дарсан юм. Тейзертэй юм байна. Нэмээд лотос дарчлаа. Тейзер дээр нь хоёр зөгчлөө. Юу вэ? Дурак өөрөө балах гадах юм тэгэхээр чинь. Мистиксныг шийдсэн. Зөвүү Дурак Storm ирж байгаа. Зөвүү Дурак. За гэлимшсэн. EPK манаагүй. Дурак тэндээс гаштуулаад нэг цохилт хийвэл өгөх гээд байгаа. EPK гэлимпстэд манааг болчиход байгаа. Сая тэгтээ манага ямар юмны ресурсноор өгчв. Айтем ямар вэ? Хиний айтем? Тараараа. Nightfall spin. Most of the creeps as well on the TPL. Does go to base. Looks like the Rachi just doesn't really want to stay up top, so he's just straight up going down bottom. He's gonna need some levels. Like if you can't really lane, need levels of split shot, which currently has none of.
Юуны айтмыг ярьсан юм бол доо. Win. Stack farm. Дурак бас stack farm. Би Торонто 2 нийлж байгаа Дуракаг ална. Яг уу энэ гейм дээр дефьюз л болоо. Тэгэл авдаг л ах хөл. Гейм дээрс юунаас айх юм? Ядах юм бэ? Тактик байна. Битгэхгүй. Яг сайн тоглолдог болохоор энэ тоглолтын дээр гэхдээ situational item авах шаардлага алга. Дандаа damage гаргалт гаргадаг. Ягаас damage л хэрэгтэй. Яг гол дээр Queen дээр үтсэн. Гэлипсчлээ. For what? Яагаад? Үе. За тентэгтэй алдчихж байгаа юм байна. Селэр ядаж алж байгаа. Хейсттэй андаа инг. Юурийг зодно гинэ. Метор кастлсан. Селэрийг зодоод удаашруулад байгаа. Тактик гейдэн. Гэлимстэй даваад ирсэн. Далсан селэрийг нэг. Гэлимсийг энэ тоглолтын дээр орж ирсэн хүн дээр нь биш, Storm дээр л хийгээд байх хэрэгтэй харагдаад их надад. Тэгэл Storm манаагүй. Хажууталт нь өгөж өгөх. Ааяа байхгүй. Battlefield араас нь маунт авах бах. Тийм ер нь бол тийм. Маунт бол угсаа авах л авах хэрэгтэй айтем биз. Яг санж яшаа авч болох тийм. Гүн өөр carry дээр ер нь маунтагаас өөр сонголт. Юус логоос авахгүй хөө. GPK-с тоглох юм бол GPK бол бараг сонголтгүй гэж харагдаж байна. Оркийг тэрэггүй. Balcom play давал, Witch play давал урагшаашт байнга би урагшаа гэсэн. Хаяа санж явал. Хойноос нь BKB хэрэгтэй болно. After үдээс таг. Пик хамаагүй илүү. Надад бол үнэхээр пик. Юу гэх юм бол. Өмнө пик илүү санаг. Би зүгээр л багт нь итгэж. Члэг нэ ер нь бол ижиг тэгээд дариж орж ирсэн. Гэлимпсэн ч гэсэн хамаагүй рэжтэй. За статик орж ирсэн. Гэлимпс ч бол амжаагүй. Nothing's really going to stop him, and at the same time, top, we have a similar story with the Tidehunter. Just going to meteor hammer away at the tower. I mean, you're actually having the same thing on all three lanes. Рафтын ультид орсон байхдаа мантагаа дараад Gas Dance-д дарж болдог. Тэрч тэгэл Early гендэрл хальт ганц хоёрхан л орох тэрий. Гэлимс чавчраа Торонтог алчих. Манта авахар хамгийн чухал юм нь юу вэ гэхээр ингэдэг байхгүй юу? Farm speed хурцчдаг байхгүй юу? Илүү хурдан болчдөг. Fury-тэй Баатар farm speed-ээ хурцах. Эргээд гардаг мардаг бол угаасаа early mid game л. Үнэхээр early mid game гэх юм бол энэ slot-ны хооронд Iron Branch авч явж байгаа л Iron Branch-а зоогоол гадна л. Юуны kinetic field-ний. Акин зөх гэдэг. Last of Forges Ace-ийг шууд ална гэж байна. Omni Slash-нд дамжчлаа. Walkman дээрээс энэ дөрөв баг дөрүлээ эвгүүтэй дэж магадгүй. Nightfall-ыг ална гэнэ эндээс. Та хийсэн save-ийг мэдсэн. Save-ийг ер нь бол алдж байгаа гэхэд буруутахгүй юм байна. Биний нэг kill save дээр. Celery 2 дээр decay орж ирсэн. Kinetic Field Static Storm.
Ravage орж ирээд Meteor кастлсан 2 support нь бол үхчихин л гэж орж ирж байна да. Нөгөө талаас GPK-нд манаагүй мөртлөө тоглоод байгаа. Ста хийж болно. Split-ийг бэлэн болсон. Decay-ийг хийгээд удаашруулсан. За, Diabolic хийдэгт Pure Celery-г алах юм бол өөрөө үхэндээ Pure. За, Pure Celery-г алсан. Өөрөө үхэх болов гэсэн чи Queen манааг болчихж байгаа юм байна. За, Remnant-л орж ирээд Queen-ийг ална гэж байна. Glimpse-тэй явуулсан. Queen дээр саарж байна уу? Байсан, удааширцсан. 7-7 гэсэн гэлнээр. За, сая яагаад цаашаа галах ч юм? Энд амар том эффект авчлаа сая. Stack-ийг нь аваад давуу талтай болгоо хийчлээ. Гүмийнхаа. Урак юу гэж контакт хийхвтэй. Медуса гэдэг батарч контактлдаг батар юм. Яг шиг ийм актив болдог скил байхгүй шүү. Медуса авчаад контактлж байгаад өгчих юм бол бүр гоо нэг л гэж. Оронд нь сайхан гайс тисэрэ манчин лейж ялж өгнө. Би ч медуса гэсэн гүйж. Баг тим акшн хийж чаддаг. Одоо жишээлбэл Void-ийн Chronoto тайминг дээр ирж мэрч болно шүү дээ. Акшн огт хийж чаддгүй батар авчаад хурж ирээд манид дээр цагаа алдаад хүн харахаар би манай carry тэгж мэхэр үрийг амиа олчмаар спорт тоглож байгаа юм. Ураг хурж ирсэн бол би сая Андаингийн оронд эсвэл Disruptor-ийн оронд байсан бол цаа хийж байгаа юм бэ мата гээл. Үний дутуудтай болохоор сая шалгаад байгаа юм шиг харагдаад байгаа. Би яах вэ? Баатар нь хар зураг шүү дээ. Хар зураг. Энэ гейм дээр гэхдээ Ишрак юу лээ төрүүлж авахгүй шууд Bloodstone авчлаа. Үнэхээр Bloodstone төрүүлж авч байгаа бол яагаад юу авахгүй байна гэдэг маш. Dog гэдэг айтем байдаг. Маш нууц айтем. Ишрак гэдэг батрын нууц зэвсэг. Dog гэдэг. Нөгөө нэг Glimmer-т ордог. Magic damage. Тэр magical damage орж ирэхгүй бол Ишракийг хүн алахгүй л гэж орж. Юурийг үнэхээр алж чадахгүй л гэж. Рафтертай баг штэ. Рэвэж хийцэн. Орж ирж чинь юу вэ GPK? Худлаа байлгүй дээ. Glimpse ч болно Vision-тэй. Glimpse-цэнгүү. За зөрөөд өөрсдөө баларцсан. Сая шууд хаях ёстой гэвэсэн чинь чи юу вэ? 3 дээр бласт. Хөөх! 9 гэсэн гэлний харьцаатай. Хай! Миний ах юм би тавах гэдэг нь алдах гэдэг нь. Яас! Хашнагны. Ямар хэцүү. Сая бүр алчлаа гэсэн чи ямар амар эргэлт. Яа. Яа. Найт бол эндээс ямар их юм хож ядна. Одоо акшн хийх баг нь бол юуныхаа. Акшн хийх баг нь бол Битбүүмийнхаа уг нь. Оо, Батрайдер энд Торонто ац хийж гинэ. Яа, алдсан гэж юу? Аллах. Ямар гонхтой. Зэгдэл дээр алчих байсан шүү дээ. Торонтоос яцаа хийж байгаа юм бэ бас. Ээлтэй. Яа, дээдл дээр л алчих байсан юм. Сүрсээ ах, сүрс. Амар өвдөд байна. Ямар амар өвдөж. И карьер дутлаа тацаа. Ласт орж ирсэн. AC-г алах гэж байгаа. Харчин дээрээс. Яач вэ сая? Дефьюз болсон уу?
Тра яач юу? Яаж удаа ширсэн? Байх. Өн дефенс лавж гин. Ягаад? Болт kinetic field static storm. GPK. GPK бүр үнэхээр тэсгэл алж байна. Энд яж GPK хүн алж чадахгүй юм болохоор амар стресс. Ташруулсан. Storm гасан. Save-ийг бол гэхдээ алах юм байна. Гэлимс удахгүй уншиж байгаа. Юурийг бараг дагаж гүйж байгаа алал алхаар л харагд. Storm байхгүй. Хүний илүүтэй болохоор медуса гараад ирж байгаа. Юурийг жоох явуулж байгаа гэлимсэн. Ravage орж ирсэн. Гүтлас гээж дуурж байгаа юм байна. Iron Branch-аар гараад явсан Pure. За манта дарцсан уг нь. Битор каслж байгаа. Ласан дээрээсээ Omni Slash орж ирсэн. Гэлимэрэн дээрээсээ үзнэ гэж юм. Лотус дарцсан, Мек дарцсан. Дурак хиндээс үзэлцэн гинэ. Ямар амар акшн болоод нэг Storm Spirit орж ирсэн. Юултцсан бууж ирэхтний станд нь амжилттай Pure тэндээс сэгсрээд гараад явах гэсэн GPK гарсан гэлимстэй даваад ирнэ. Эренгуутаа маанаг болох гэж байгаа гэсэн чинь маанатай байгаа юм байна гараад явсан. Pure харин тэндээс цухтаахгүй явж байгаа өгчөж байгаа болоо гэсэн чинь хувилбар цохиулаад өгчөж байгаа юм байна. Unlock. Үлчийн дэмэжийг нь дурак хийгээд 14 гэсэн гэлнэ. Юу үлдчихлээ. Дандах гэж үзэн хөл. Маантад орж ийн хөл. Тикси 2 дэлбэрээд бэлдсэн юм шүү дээ. Шаал сууг хэрэг шиг. Би жог элэс гэдэг хоёроо тарт. Бай. Та нар монкед итгэдэг бол би жаг элэсээр. Үнэхээр л би багтаа жаг авахтаа бол ер нь бол бараг хийлэн бартыг нь бодож л авдаг та. Objective damage-тэй нэмээд wave clear байхгүй бол хийлэн бартаа зоочно гэж. Яаж ч гоё нэг л лүл байгаад байт. Аймаа болж хат. Цэрэг рүү дамжчлаа П гэж хэлнэ. Тэгвэл жангл руу дамжчлаа. Манайхаа гараараа гэж. Амар хэцүү. Юу гэсүг энэ респект хийж гин гэж. Та нар нэг баатарт итгэдэггүй байж болоод би итгэдэггүй байж болдог юм. Би ч гэсэн хүн шүү дээ. Шаа. Байж. Гараа явсан. Хүрээд ирсэн. Яа тофу эндээс. Бомба зөгчлөө. Вакуумда даваад ирсэн сейвиг. Үлсэн. Kinetic field static storm орж ирсэн оройцсон. Амар байх нь яг хөтэй. Эффект нь хэрвээ гэдэг л байна шүү дээ. Эффект. Fucking эффект. Гол. Винер. Багийнхныгаа хэлдэг. Та наа чин бол үнэ шүү. Харж л бай да юу болохыг. Мэдэх юм аа. Раша аваад. Гамингийнхан бол бүх ультимейт нь байхгүй. Гейз байхгүй, вол байхгүй. Kinetic field static storm байхгүй. Би шууд руу авч ийн. Торонто фидлээд байгаа нь бас шалтгаантай л да. Агр хэрэгтэй батар, айтем хэрэгтэй батар. Багийнхны хүмүүс ч гэжтэй ер нь бол жаг амар фармд байдаг. Тэгэхээр фармдах мэп болтохгүй байх гэж бодоод энэ гарах гэж гүйж байгаа вөхөд энэ. Батрайдер энэ суппорт дээрээс амар байгаад байгаа. Та хэд өөрсдөө ч гэсэн батрайдер харчаал
Уул агуулгыг нь ойлгохгүйгээр шууд дайрцгаагаад идэв. Хүү энэ Батрайдрыг хараа кор шиг шааж ич 4 кортой болчих гой гой гэдэг мөртлөө. Сайн талыг харахаараа гой гой гэдэг мөртлөө ингээд сул талыг нь харахаараа fucking Торонто гэж тоглогч руу шихэд хэж юу гэсэн үг болохгүй штэ. Хамгийн амар карри юу юм бэ гэж аа юу хат. Яг агнимар лен цэвэрлэл байвал юу гэх вэ хөө гэж. Агним аваад Swift slash-аараа лен цэвэрлэх гэдэг юм эргэж биш. Яг л нэг 2K public гэж орж ирж байна да. GPK гойцсан. Харин энэ GPK ингээд хүн алж чадахгүй гэм болохоор гойцож байгаа. Ингэж гойцсон Storm Spirit Sanj Kaya бол авдаг юм да. Тэгвэл нүдэ нэ бикап аваад манчи энд верцэн шүү гэж эхэлнэ. Яг баг бич. Гэснээр харсан баг бич. Баг юм бич аа. Байжгаад нэг даацтай шааж орж. Байнга юм яриад тахаар энэ хүний үг үн цэнэ алддаг шүү. Тэдчих чи орж ир байнга орж ирэхдээ бас байнга жоохон тэнийг юм бичээд тах. Тэгээ 10-16 гэсэн кил нэрцээд байгаа. 3K network-ны лид гейминг дээр. Аяал орж ирж байгаа. За sorry тэгвэл соо шүү. Тэгвэл my bad. Энэ болгон лаадаад байгаа юм. Акига үзэж орж ирж байна. А тэгвэл огцсон байгаа юм байна л дараггүй. Яг чамд яг л пик шиг харагдаж байна. Яа. Жагас fly орж ирэх. Тофугээс агним орж ирж билинктэй. Эрт агним орж ирвэл айгүй хэцүү гэмэ. Disruptor-ийн агним бол амар огиолох юм. Ой билинк дээрээ тофу. Дээшээ гарсан уу, доошоо гарсан уу? Вар зоочлаа, доотл дээр байгаа юм байна. Би бол рефлексээр дээшээ гарчдаг юм. Ивүүлцэн. Доотолт нь BKBT гэсэн мэдээллийг нь авцсан юм байна. GPK хамаг маанагаар ирсэн дээ. Хин би юу гинэ? Энийг яриад байгаа. Гүү. Өргөч ирээс яриаг. Сэв хийх савна гэж байна. Дуракас ч гэсэн fly орж ирэх юм. Элэр явцсан хамгийн зөв нь авчлаа. Walk away with no one. Okay. That's what I think will happen. Well, you're about to find out soon. Yeah, we will find out soon. Didn't get much done with the Aegis. I mean, he got a lot of gold, but some of his teammates are falling behind, and I feel like Jug is not the best 1v5 hero. Бүр яг 61 game шахах юм байна да гэнд. Who make it harder for you to get all these kills with more illusions, more auras, surges. So I think Gaiman should be pretty happy with what's happening.
За яг л миний ярьжсэн юмс дахиад биелж ин да. Өглөө ер нь тэнцүүхээ явж хагаад лейт гейм рүү дөхөөд ирэхээр геймингийн хоёр спорт амар хүчтэй харагдаад их юм аа гэсэн. Эван сно. Баг байна. Ямар танк юм бэ ч тоо. Анса. Last Fix Storm л доо. Last Fix Storm яагаад ажиллахгүй байх шалтгааныг бас дахиад хэлсэн шин. Анживл Андаингийг алж чадахгүй Disruptor-ыг алах гэж бүх манагаа өрнө. Хам үхтэй гэлимс чинь. Тэгээд манаагүй Storm буцаад лүүл царайлаад үлдэнэ. Энэ маягаараа удаан байх юм бол олон давтагдах юм бол Storm геймгүй болно гэсэн яг. Рол одоо бас худлаа. Рол байгаа юм. Зүгээр баатар яриад байгаа юм. Миний бодлоор дорол гэдэг баатар хамгийн амар яагаад гэвэл цохих тусмаа хурдаа нэмдэг. Зүгээр скиллэрээ амар. Аачлаа. Ямар хэн. Ийм л хацсан хүмүүс. Дараал. Дөрөвдүгээр та нэмдэг. Элдээ тэгсээ. Дараал. Үнэн. Өгч нь Медусагаа задаад алчдаг юм биш үү? Байлаа штэ. Хэн тэгж юм. Харъя да. Яадаг юм бол. Амар хордон хөдлөдөх шаардлага байхгүй. Угаасаа лагасаа тогтно очиад шаац. Андаа инг хамбургооч. Яг BKB таалагдж байна уу гинэ. Авах ёстой л да. Гол нь Disruptor-ын агним орж ирж байгаа гэдэг мэдээлэл авах. Ээж дарахаар нь омнид бол олчна. Амар. Ярдгаар болдог бол дотоо. Брейклсэн. Өөрийг нь хувлаа зодуулсан. Иргэцэн байхад маш өндөр дэмэжийг үз. За зүхтааж гүйж ихтэй бол 6 дахаас бусдаар бол юу ч хийж чадхааргүй байдалтай бол. За эндээс Omni Slash орж ирсэн. Ийвэлтцэн. Гарч ирэхэд нь Kinetic Field Static Storm орж ирсэн. Jaggy Alex Ravage орж ирсэн. Buyback-ын дээрээс байлж ийн. Ace өмнө төгсөн. Хүүе. За Lotus-ыг авснаа дарчдаг юм. Team завтай ч хүн байх шиг. За Nightfall эндээс ивгүй байдалд орж байгаа юм байна. TP out. Эргээ TP out. Хүүе. Амтсангүй. За Pure бол арайч явчихгүй бах эндээс. Явчих юм уу? За бүгд л яваад өглөө. Рошан харсан, Рошан төрөөгүй. 20 секундын дараа төрөх юм. Окей. Амар гоё дан бит бүүм дээрээс орж ирсэн. Дөрөв смоклох гэж байна. Knife хариу гинэ. Хариу өгч болохгүй болох чи. Дөрөв HP дүбрэг орох. Ой. Аф өгч чинь. Ой, яач юм? За GPK өгч чинь. Амьд үлдсэн үү? Бомб дэлбэрнэ. Үү амьд үлдсэн GPK. Хоёр баатар маш улаанцтай амьд үлдчихлээсэй. Card buyback тэр Рошаныг өгөхгүй л гэдэг эффект орж ирээд. Яг ирэхсэн. Nightfall-ыг аваад ирсэн. Энэ удаа Omni Slash байхгүй. Ман татсан. Kinetic Field Static Storm хийсэн чи ман тадоо шийчлээ. Яай.
амар скил үзүүлж чинь да бидэнд. За тэнд GPK өгөхөд энэ, сэв өгөхөд энэ, бүгд өгөхөд энэ. Яг үндээс нь Медуса манаг болцсон. Медуса тэр лотос дарсан, гараад явах гэж оролцсон. Амжихгүй юм байна. Эргэж хараа зодлсон. Найт холыг алсан. Цусыг нь өгцөн. Хүү! Дурак. Мега кил. Хэвийг ална. Ой, яасан бэ? Банд минь ой. Ой. Хүү! Ука. Танд болоод наа. Тайд орж ирээ стил их гэж байна уу? Үгүй хаа. Өгсөн. Энэ нэг хүн түлхүүр дээрэнд ч яваад байна. Зүгээр юм уу? Түлхүүртэй болоо шууд. За энд надаас илүү инвокер шаадаг булгар байна уу гэж эхэлж байна. Чи ветга би бандуулж магадгүй. Эзөө Шамбринс бандуулваа гэсэн эзөө тэгэл хэлчихгүй биш. Ой, муудад ирлэхүү гэж би тэр үгснээ харсан. Өө! Байна уу үгснээ харсан уу? Банд минь. Ямар сайхан болчихоо. Өдөржингөө тиссэн юугасаа биз та. Яадгийг. За тоглолтонд оръё. 10k network-ны илүүтэй. Дөрвөн смок орж ирсэн. Медуса одоо чийстэй. Яа. Манага нөхөн л гиндэ. Хэлтий шүү найфаг. Энэ наваг бүр үнэхээр суц баач. За Storm нөгөө хэлжсэн дөрвөн атмыг дөрүүлэн нь бол авцсан л байгаа юм байна. Одоо энэ Storm геймгүй болсон болохоор агним аваад хам жагернатта барьж өгнө. Миний андаа би олныг бариад өгье. Чи сайхан слаштад өгсөн гүйж явах хэвээр. Дараагийн айтем агним. Тэгээ 25 өрснөөс хойш дэмэжтэй болж эхэлнэ. Түүнээс хойш хекс гэдэг айтем. Эсвэл бол өөрийг нь алаад ивэл линкэн гэдэг айтем байнаас тоглолтод оролцсон. Арай л чанга хүнд төлхөөр өгсөн байв нүг болоор байгаад байгаа юм. Ямар амар харгас ирцгий шаа. Би бүр амьдралдаа нэг хүн нэг л хүнд нэг мьют өгсөн. Бандаж үзег байгаа ш. Надаас төрүүлээ шаач гал. Тэгээ хоёр смок. High ground-ыг нь бол симхэн тогшоод эхэлсэн. Үйдсэн. Өндрийн вардыг нь бол устгасан. Object Kn1Fe даралт өөр дээр спамтцсан байсан. Яасан? Юулэн дээрээс бууж ирэхтний ста орж ирсэн. Торонто BKB дарж гаад байлдыг гэсэн бодолтой. Андагийн оруулж ирээ жигчлэхгүй явах гэсэн. Яагаад жихгүй юм бэ? Жигэлт байхгүй юу? Жигдэг штэ. Танд Kn1Fe static storm агнинтай орж ирээд хоёр батрыг барьж авсан. Энэ тоглолт нэлээ эвгүй болсон. Chambrins Gaming, Chambrins Tofu, Chambrins Ace. Яг л голыг нь цөмлөөд
Buyback байхгүй 2 батар байгаа. Доотлыг нь дахиад цөмөлсөн гэж орж ирж байна да. Тронтон гэж байх уу? Байхгүй. Доотлоо авна. Гаймингийнхэн. Өө Тронтон гэж юм. Дурак чийстэ дурак юм да. Өөх Тронтон гэнэ нэр юм уу? Let's go. Порти байгаа. Портиго дарсан. Storm Spirit артлынхын цэргүүдийг нь устгахгүй бол backdoor protection туу удахгүй бол унтарна. Асаж чадахгүй байж байгаа дуусчих боломжтой. Тогсон. Нэг төмсгийг авсан. Нөгөө төмсгийг ч гэсэн авсан. Ардлаар нь Batrider тууж орж байгаа цэргийг нь туугаад байгаа. Backdoor protection орохооргүй зайд бол орцсон байгаад байгаа. Хамаа байхгүй төвийн зөксөн. Төв зөхөлд орж иж ин blast бол 5 дээр дэгтэй хинт ч хамаа авахгүй бүр. Тэв нэмэд damage-лэх skill юу ч байхгүй. Юугүй. Хоолны цуучгүй тай чанах сүүчгүй. Тэтгэлийн зүүчгүй. Ой, backdoor орцсон. Ой. Зөхөд алдсан. Ревэж ирсэн. Gaming шаасаа guys. Gaming шаасаа. Яагаад чи нэг л ялцсан юм шиг өдрөж төрөөд шүү. Яава guys. Яава өгснээ харсан. Байна уу? Ямар амар. Ямар тогломоор санагтал. Чинд алив. Тэр тогломоор санагч. Өдрийн тоглолтод бол үүгээр уусч байгаа. За миний өнөөдрийн типнүүд баг бүгд 2 нь л алдлаа. 6 7 8 он воо. Диско шахах Монгол гошоос Valorant тоглох ба. Лоо. Ийдс. Төгсгөлийн ярилцлагын сонсоодох юм. Тоглолт эхлэхэд хэлсэндээ guys энэ хөгийн 2 support нь амар хүчтэй юм байна late руу орохоор. Яг л disruptor ялчлаа шүү дээ. Йоо, тофу. Ямар гоё юм бэ? Маргааш бүтэнсэн юм уу? Тийм үү? Одоо унтаац ирэхээр бүтэнсэн юм уу? Тэгвэл унтаац ирэхээр хагасан болоод байгаа юм уу? Үгүй шүү дээ. Хагасан болох юм шүү. Байсан ч бол хагасан орсон юм. Тэр маргааш гэдэг цэрэ дахиад унтц. Өдөр бүтэн. Guys, дагаж орж авсан хүмүүс Витрава хэлэхдээ дээдлэлт нь Улаанбаатар, доотлолт нь Токио, стрит нь Токио. Тэгэд go шүү guys. Үснээ харсан. Би яагаад над үксний харсигаас чи айдаг гэж бодож байна. Наа чин вершн 23 хүртэл амар арайд эндүү шүү. Битгий наа чи хөөх юм. Дайцхөө. Үдцээ хазуурч гисэн. Айгуу дайцхөө.
өвөн дэж. Юм уу гэснээр харсан ингэ битгийдэг. Now, was this game especially satisfying? Because, man, I saw your Leshrac getting bullied hard, and in my mind, I was just like, yo, if Quinn comes back from this, this is like one of those DAC Sumail Storm Spirit performances. And you did. Did that make this comeback any more satisfying than the millions of other comebacks you guys have had at this tournament? Yeah, I mean, I think it's my first Lesh game of the tournament, so it's nice to finally get to play the pony. Everyone bans Io, so I don't get to play the combo, but I'll play just Lesh sometimes. Яа, тоглолт юм уу? Өөрөө жихаар. Дарсан. Өөрөө тоглолт. Юу ах вэ? Сая юу хараад гой санагдав надад. Ратар шат юм. Тэр орчхоор аккаунт юу вэ? For sure, but since Tundra, I think we've had a mentality shift, and it also like we should have lost against Tundra, so now we're just like, hey, we got an extra life, we got some 1 in a million miracle, so we're kind of just appreciating that and just like playing. За та энийг уншчих. Би гэс таталтнуудаа гэдэг нэг хэдэн таталт гараад ирлээ. Дахин дагжээ. Хамыгаа дагсан байна. سألنا انه هل الشيء هذا ممكن يسبب لك ضغط تحت يعني تحت الضغط تكون طول الجيم يكون وانت بوسط اللين هل الشيء هذا ممكن يسبب لك ضغط يقول لا صراحه ما سوى لي اي ضغط وبالعكس الشيء هذا خلاني اني يعني بعد جيم توندرا ما عاد صار في اي احد يقدر يوقفنا فاستمرينا على نفس الطريق وقلنا خلاص ما يحتاج اننا نشعر بالضغط ابدا. What a terrifying thought that we may have created a more powerful game. And everyone out there who has been praying for this man's downfall, do you see the monster that you have created right now? Because you need to fear it as you move forward in the lower bracket. Quinn, congratulations on this performance. أعزائنا المشاهدين جاء الوقت اللي نروح فيه لا نستديو تحليل نتكلم عن الجيم العظيم اللي شفناه من جيم جلاديترز إلى الآن ما حد يقدر يوقفهم إلى الآن ما حد يقدر يهزمهم حتى في اللور براكت مع أن الشيء هذا ما قد صار لكن خلينا نشوف الاستديو ايش عنده يقول. That's it for us. Back to the studio. A minimum of top 4 Хамтар хуу аавна. Юу аккаунт байна уу? Dota шатгам. Харин тэг надад ч гэсэн хэрэгтэй байна. Calibration boost. Бичээр өөрөөдөө хийнэ. To feel inevitable at this point that if you do not dispatch them in 2-0 fashion, they will win the series. Yeah, you can't keep this team down, that's for sure. And like one of the catalysts for this is Daracho. He's been on point, and Ace really stepping up his game as well. And even Quinn, I guess it's everyone, right? They got knocked down pretty early. Daracho was having flashy performances. Like Ace isn't having the best game. Quinn, he's not looking so good. Now everyone's looking damn good on that team right now, and they are extremely scary. Yeah, incredible performance from them. The scariest thing for me has always been when it comes to the squad, their laning prowess is. Ой, татуулах өөр хүмүүс үйл газ татуулаарай хөөе. Одоохондоо унтчихта татдаг скил сурааг байгаа шүү. National alert байхгүй байгаа юм. Өө энэ нөгөө нэг юу? Би Streamlabs-аар оруулсан. Noxy-гийн юу байгаа? Данс байгаа. Алертыг насах гэж чадахгүй байна. Thanks. Наад руу хийсэн юм биш үү? За thanks. Өдөрний шорт. Баярлалаа guys. It feels like to me that Game Gladiators just like even if they're a little behind, they're just always going to win the team fight eventually, especially when Daracho's on a really tanky carry like Medusa. Like you can be behind, the initiation can be a little iffy. Яваа нэг чинь шивэрдээ орохгүй. Where he gets low, it looks like he's going to die and then he's going to get at least 2 kills and survive and you're like, "Oh my god, that changed the game so much." If he just dies there, maybe the wipe happens and now it's a really big lead instead of just a little lead. So I don't know. This team's scary.
they really do feel like they have plot armor. The terrifying thing about that particular way of that Diracho plays is not that it happens once or twice in a game, it's that it happens consistently throughout the entire game. And that of course means that our Kadia MVP for Game 3, or the entirety of the series in fact, goes towards Diracho. This man, Game 1 on the Monkey King Fear, I know you don't like this hero, didn't necessarily allow him to play to his strengths, to his talents. Game 2 they give him the Medusa. Game 3 they upgrade the priority of the Medusa for very good reason. I think that takes a really good team to be able to make that type of adjustment mid-series instead of it dwelling on, oh, we could have done this little small thing here, the monkey could have worked, and a lot of carry players will do that. Like, I just played bad, I could have done this small little thing. He probably was just like, just give me Dusa, you know? Let's just simplify this. I've been carrying on Dusa this entire tournament. Why stop now? Fix it 2 games in a row. Maybe has 1 death amongst those 2 games, potentially. So, like, he's having a really good performance on these Medusas. And I think whenever you give this guy a hard carry, that's when Gaming Gladiators look the best. They've always been the type of team where they'll build a bunch of auras, Ace will build auras, Quinn will make space for him, and Diracho, late game's all his. He can make all the decisions, he'll buy the carry items, and he will carry you through the games. Glad to see them go back to that style instead of forcing Diracho into a situation where he does have to make a little bit more space. And who's the secondary carry? Maybe Ace could do it, but his heroes aren't focused for that right now. Yeah, the thing I love about Diracho, especially here, Purge, is not the fact that he just plays and executes well on these carry heroes, but his itemization is never the same game to game. He understands when to buy an item, where to buy it, and even the order of his itemization. Even if he ends the game with the same 6 items in his inventory, it's never going to be just copy-paste every single time. He understands the assignments every game. Yeah, he's fitting Scotty into his item build. He buys Silver Edge sometimes. It looked really good this series. Other games, it might be a faster Butterfly, depending on the lineup that he's against. So yeah, that itemization adjustment is so important. That's part of the reason that he's always doing well in those team fights, because he has what's going to min-max the best in that moment. Yeah, just another little component that adds up to the mountain that makes Gaming Gladiators win so much. And he's also a flashy player when it comes down to stuff that he does, like his positioning is top tier. And so many times we've seen throughout this game, Toronto Tokyo tries to get a lasso on him. He's quick. You know, these young players, they're really good using that mouse and keyboard button. So immediately Manta style, he can go for the right target. And you see Toronto Tokyo dying so many times before he can get anything off. Yeah, I mean, that happened in Game 2 as well, right? GPK was struggling to be able to catch out this Medusa because of how fast Diracho was able to respond with his particular mechanics. Game number 3 also has a STC play that we want to present to you. So let's take a quick look. Some of the magic that ended up happening here. So Gaming Gladiators, you know it's a very good fight. When things start off, you've already gotten a mid-hero kill for yourself, you know. You're feeling fresh, you're feeling good. It's a nice elongated team fight. And honestly, I'll be honest, when I was watching this one, Purge, I thought that once Nightfall shows up, this Juggernaut's looking very strong, I thought they were going to be able to rinse the fight from the side of BB, given where they're fighting, but the positioning, yet again, from Gaming Gladiators, a little bit too good to deal with from the side of BB team. Yeah, I don't completely remember what happens in this fight, but I mean, it looks like they're just doing this long chase down thing. Ravage is kind of wasted. This gives them more opportunity to chase Pure. And then Pure used a brancher to get out of that field, by the way, there. But yeah, they end up going on him. He gets really tanky. Then the vac wall came in, right, turning the fight, and they just ignored the tide here, which I really liked. I think we see GPK go in here, gets immediately uled into stun, right? Then he just has to zip out immediately. And we'll get glimpsed back. Yeah. Now all of a sudden, they can't fight anymore. Yeah, they glimpsed him back, and he has to run, and now Pure finally dies. They used Ravage for this, and now you lose your tier 1. Yep, poor Pure. Poor Pure. He's there on the edge of the fight, can't really do anything in the situation. Sadly, the Tide Hunter experiment Lacoste didn't seem to be working out. Like, the delta between how good he is on Axe and how slow the team feels when he's playing Tide Hunter, you can definitely feel it watching the game. Yeah, most definitely. There's a big difference when it comes down to what these two heroes do, especially like having Ravage on long cooldown compared to Axe, who's initiating like every 10 seconds pretty much. There's a big difference. I'm not sure if I liked this Tide Hunter 2 times in a row. Their limited hero pool showed in the end, but I think we gotta give credit to Team Backstreet Boys because they really showed some really nice performance throughout the tournament. Yeah, they did show an incredible performance, Purge. They only lost against Team Secret. Тэгэхээр оноолохын өөрөө битлээд баяжаас намайг битлэхээр ямарваа нэгэн зүйл болдгийм аа. Би аккаунт болдохгүй байна одоо. It's weird to have a top 6 finish be a disappointment, given how high the ceiling is for a squad like this. Yeah, I mean, the problem is they just ended up against Gaming Gladiators, unfortunately for them. They started opposite sides of the market. They both got knocked down. Gladiators earlier than expected, and you know, for Gladiators to keep going on their run, they gotta destroy teams, and it's not gonna make them feel better. But the farther
Gladiators go there, they could be like, look, we could have gone top 4, but we ran into Gladiators a little early, and sometimes this does happen at stages of the tournament. I'm just glad that it's like 2 rounds deeper into knockouts than it wasn't like the first loser bracket match BB team gets knocked out. So still an amazing performance for them, especially considering how the start of the year went, and they're only going to get better. They are indeed only going to get better with time. We've seen incredible things coming out from them at this tournament already. Unfortunately, though, we are saying goodbye to BB team. The final word from them, though, should come directly from their own mouths. So we send it over to Tsunami, who has Toronto, Tokyo, ready to tell us how he feels right now. Thank you very much. I am standing by with Toronto, Tokyo of BB team. Not the result that you were hoping for, I'm sure, but I was wondering if you could walk me through what I guess the past 24 hours has been like, because it was a heartbreaking loss against Spirit into this series now. What was your day like, pretty much? Ой, үхснээ харсан байна уу? Үхснээ харсан байна уу? Үхснээ харсан байна уу? Sometimes it's Dota. Sometimes it's not going like as planned because it's competitive. We are competing really good teams also. They're also trying their best. Үхснээ харсан байна уу? And you cannot always win. This is really good game because anything Үхснээ харсан байна уу? That's why we love Dota, I guess. Үхснээ харсан хэрэгтэй. Yeah, but what can I say? I really feel that we are able not to win, not even win every team, but be the team that will beat every team like so hard, and we will be unbeatable. We can be unbeatable in my opinion. Like that's my goal. I don't want to win just one tournament. I just want to be the team that cannot lose to any team. So I think with the time we can do it. So Hey. yeah, but anyway, it was good games, I guess, and I hope you enjoyed. We did enjoy Toronto, Tokyo, and that's an amazing mindset for you to look. Let me tell you, as Gameplay байгаа. Аккаунт олох гол юм. for the most part, whenever I would ask other teams who are they most excited to face off, number 1 would be Gaiman, but BB team would most often be number 2. Everyone already looks at you as being a top-tier competitor, and it's just luck of the draw that it seems that these guys are the ones that you have to face off against. Dream League Season 20, it was an amazing 5-game series. This one was a fantastic match to watch as well. So for the next 2 months, what's your plan? What's your team's plan as you look forward towards Seattle? For me, the plan is just chill, I guess. We played a lot of Dota for last months, and we are bored a little bit maybe. And yeah. About burning out? Not really. I don't know. What I also wanted to say that we didn't. I feel like we didn't play our best game, and it's very sad. Ядс аккаунт олт. Нэг immortal аккаунт boostтэй байгаа. Тэрийг л явуулахаас. Тэр immortal аккаунтаар очихоор parade нь гэж байхгүй л. It's always a pleasure watching you, no matter what role you are, no matter what team you're on, no matter what game you're playing. Thank you so much for taking the time to speak with me. Back to the panel. Thank you very much, Tsunami, and of course, thank you very much. And a shout out really to Toronto, Tokyo. Not only being able to play as part of a BB team that looked amazing at this tournament, not only having been a TI winner with Team Spirit, but the transition from going to mid to support, really, really difficult to pull off. There's a reason why there haven't been that many players to have done so, and there's even fewer that have done so as successfully as Toronto, Tokyo. So shout out to him, shout out to BB team, and we're going to be looking forward to see what they do at the International. Of course, that does wrap up this particular series of Dota 2. We're not done with our business of the day just yet, because we still have a couple of more plays for us to look at, starting off with our Colonel's Choice play of the day, the KFC Colonel's Choice play of the day. This came from a series earlier on. Lacoste walked me through it. What was going on here between Team Aster and the 9 Pandas? Oh yeah, just give me a second. That's the immortal or solo stars. Oh yeah, it was the Monkey King. It was a bit of an awkward one where he I believe
gets cut down. No, it's the other fight where Miero gets insanely good black hole and is going to town. Like you can see Monkey King, he's trying to fight with the Wukongs, but it's not enough. At this point, it was just way too much, and Kiyotaka also going to town with his Tinker, and I like what he did in the end. Like, he understands, like, a little bit of trolling happening, spins around, gets hexed, and waits another second just to be able to get that kill. Oh, I love that particular play. And one of the reasons, honestly, I loved watching that play is because I was sitting next to Fear, convinced that Team Master was going to win that game. But you kept telling me that BKB Enigma eventually will be able to carry this game. And that's exactly what happened in that situation. Yeah, I mean, it's been the story of this tournament so far. Like, if you have the better scale and you have the better late game, all you need to do is not lose the game by 30 minutes. If you can delay it, we've seen it time and time again, you're going to win the game. And that's how I saw Kiyotaka Sinker with the ET, with the Doom, with Enigma. They just had so much team fight. If you get to that point of critical mass, you win the game. And this is kind of why Monkey King carry is pretty low on my priority list right now, because he doesn't end games and he's not the king of late game. So he doesn't deserve to be in any game, in my opinion. Some strong words coming in from Fear about the Monkey King. Of course, it did end up losing in that particular day. I think today it's been a 0% win rate for the Monkey King in general. So I'm not so much sure that we'll be seeing that hero for the rest of the Riyadh Masters run. Of course, we still have one more play to present to you, and that is our Dr. Sulaiman Al-Habib play or save of the day. And this particular situation happened in the series we just witnessed. And although BB team ended up losing Purge, what we saw coming in from Save on his techies, this was kind of incredible to watch. It felt like every time something terrible was going to happen for BB team, Save launches his little techies 3-man body and like blows up a huge amount of Gaming Gladiators, disjoints their fight, stops him from killing one of his allies. So he did that so many times. There was like 20 times he'd jump in and Okay. blast off. So it was really, really well done by him. Yep. Save was able to save I can't players answer. on his team, almost able to save the game, but unfortunately not able to do so at the very end of affairs. So of course BB team are done. We have the side of Gaming Gladiators continuing to make their lower bracket run. Kind of incredible, but there's a reason that both of these squads were in the lower bracket to begin with, and that is of course them losing to both Team Liquid and Team Spirit, who now comprise our two squads in the upper bracket final. Top 3 guaranteed for both of those squads. Really can't wait to see that matchup happen. But in the bottom side of the bracket here, Lacoste, between Talent Esports and 9Pandas, if you're Gaming Gladiators, who would you rather verse at this point in time? I would say Talon. I feel like 9Pandas, even though they're doing the lower Энийг bracket үзчих. one, Бигээс ундаа мундаа явчих. down by Team BB, like, because they already beat Team Secret, they beat Team Aster. I feel like this team is not gonna stop. I think they have very good chances against Talon, against Gaming Gladiators. They're also a team that have better chances of beating them because they're also like super creative. You know what Gaming Gladiators, what they're gonna pick. 9Pandas, not as much. This sort of reminds me of Lima though, Fear, because Talent Esports were able to make a run into the top 3. A bit of a surprise run that people did not expect, but they kept ramping up game after game after game. And let us be 100% honest, they shouldn't be here in the lower bracket. Without Zai doing some crazy 1 in a million type plays, it would be them in the upper bracket final. And we hear that story quite a lot at this tournament, don't we? But yeah, I think Talon as a whole, they're a team that is incredibly good right now. By far the best team in Southeast Asia right now. Little surprised to see them down here after how well they were doing that upper bracket, especially against Liquid. But you know, stuff happens and you get thrown down there. Now they're gonna have to do it the same way Gaming Gladiators have been doing it, and you just got to win your series down here. They're totally capable of it. Really what it's going to come down to is the mentality. Did that one loss shake players? You know, like 23 Savage, he had a rough one, let's be real here. He had plenty of time to bounce back, and hopefully he has. Yeah, I think that day off is going to be really good for them. I think it's going to give them enough time. There's been a lot of other clutch games. There's not quite as much focus on the series, and it wasn't an elimination game just yet, so I think they'll have the ability to bounce back. I would probably say they're the favorite over 9Pandas, but it could go both ways. Tell me your thoughts, Purge, before we wrap up on that upper bracket final between Team Liquid and Team Spirit. Both of them clutched out their games to wind up in the upper bracket to begin with. Both of them have miraculous Dota that they played to get there. Who are you backing in that situation for a spot in the grand finals? I mean, it's going to be hard. Yeah, Team Liquid, they both had such close series going up, so it's hard to say who's better. I would say, God, I really don't know, man. It's so difficult. I'm not sure. What do you guys think? I think I had the Liquid, Spirit, and
BB team, if I'm not mistaken, in my top 3, but BB team, they're already out. Definitely had them in the top 3 because for me, they were kind of the favorites, maybe even taking the whole thing. But, one of unfortunate losses against Team Spirit put them down in a situation where they didn't feel too comfortable. But yeah, what about you, Fear? Did you answer the question? I don't know if you did. Did you answer the question? Yeah. I also dodged. Well, what was the question again? Team Liquid, Team Spirit. Who's going to win? I'm feeling Liquid. I got a bold prediction here, right? So Liquid's going to win that series. And then Gaiman's going to come through the loser bracket. Yeah. Liquid versus Gaiman in the grand finals. It was a script, yeah. Well, we heard from Capitalist, the lead producer of Dota 2, what the script is for the entirety of the tournament. So it would not be too surprising if Gaiman Gladiators make the lower bracket run all the way into the grand finals. Of course, they have to earn their way there. So make sure that you are with us tomorrow to witness the games that they will be playing up against the winner of 9Pandas versus the side of Talent Esports. And of course, we still have a grand finalist to be crowned first between Team Liquid and Team Spirit. So thank you very much, ladies and gentlemen, for joining us for this day of Dota. Before we go, remember, hydrate. Remember the core of people you love in your life. Remind them how much you love them. Remind them how much you love Dota. And also look in the mirror. Remind yourself that you are worth fighting for, you are worth caring for. Just as much as this game does. It won't happen at all without you and your support. So thank you very much, ladies and gentlemen. Thank you very much, my panel. We'll see you tomorrow for some Dota 2 action. Sleep tight, peace out, hydrate, and we'll see you in the morning for some Riyadh Masters action. to me to compete here. It's going to be a very
very exciting experience for me. Яа тоглоо. Юу хай санчраа. Ямар лежендэр дарах юм? Пар идэх юм уу эсвэл Divine нэмэх бол пар ид. Хоёулаа дарах. Болоо олцохоор болоо. Манадам бол. Сноо. Агай юм. Торт. Скорт ороод ирээ. Линк. Бага үстэй огн сайн. Клиншаа. Байна уу? Байна уу? Байна. Юунд дэр тоглох юм? Одоо би бол корд арчих уу? Итэг. За. Ролку байгаа үстэй. Бяга. Би спорт хийхгүй надад ч юм стресстүүлж хүлдэг наа. Аа. Наки авах гэлээ л байгаа. Юугаар тоглох гэдэг өөрөө. Би ч явах нэг өөр акн дээр тоглоулах галтай нэг доотлээ. Шинтэр. Яа. Нэг найз найзаараа тоглоулаа жоохон сольж тоглож байгаа нэст. Мэх ч бас чи хөөх юмтай. Ихэнх юм мартлаад байгаа та. За юу муу л явахгүй болох хэвээр. Персона. Нэг тийм батрууд юмтай. Ягаалал.
Мид тоглох юм уу ер нь? Mid safe хоёр шүү дээ. 3 мороо тоглож дээ юм даа бас. Ой хаа эрдэн цагтгаар. Шинак нэж тоглолт юм уу ч гэж бодлоо бас. Яаж байгаа юм. Зүгээр энэ ранкн дээр тоглохоо үнэн бүр чикен тэрж байна. Тийм багаз. Хэрэггүй клибрейт хийсээр юм. Цаат халт хараачсан. А? Bueno. Your turn to ban. Five seconds remaining. Seconds remaining. 5 seconds remaining. Ten seconds remaining. 5 seconds remaining. Яаж скриншот. Логдаг. Тэгээ дуу чангалдаг хоёроо зэрэг гардаг хаа. Бана. iPhone дээрээс тийг тавьсан чи. 10 seconds remaining. 5 seconds remaining. Your turn to pick. Seconds remaining. 5 seconds remaining.
Энэ атар дотор. Яг өнөөдөр тий яаж яхад өнөөдөр депресд гэх. Very clicked. I'll keep it in mind. You mad? Cause I am. This one is in the bag, and that one is too. Prepare and that for one, battle. they are all in the bag. Yeah, that's I'm well aware of it. Well away. Excellent. 30 seconds to battle. So it is said. The battle begins. So begins a new age of knowledge. Of course. Avowedly. I'm under attack. So moot it be. Over yon. Киси яахсан. With speed. Your top tower is under attack. You've been burned. Forthwith. Dire's courier has been killed. Mindfully. Thus and so. Үгүй зоолох шаардлагатай. I am committed. Orbs light my path. Oh. Hearken unto me. Үе. Оглохгүй 2 өдөр болцохоор ингээд өсөрч тийм үү? Яаж 8 сая. Амар сонирн байна. Би биш юм шиг. Тэгээд хэлэлж та. Nigh unto death. No. I proceed. As needs be. Yes.
Such tedium. Concentration. Дандаа шүн тоглоод нөгөө каст хийгээд кастны шүн дуусаад байна л та. Зэм болоод. Dire's courier has been killed. За энэ арай биш. Байж байгаа шүү дээ. Хүлээж ийн үү намайг? Хүлээж. Яа пауз авчлаа. За манайх авчлаа. I'll pull. Orbs light my path. Did I miscast? Speed. Ravagers of armor and will. Perturbations. It's all the same to me. This ill-fated spell. Яаж ийна? Сум метад. Унын зүрч. Кисик. Mindfully. From north. I proceed. The learned ones strike no matter. I am committed. Thus and so. No, you don't. Away hence. Exalt, boss, exalt. Known only to me. Yes. Denied. Well away. My mind is my arcade. Oh. Exalt. Give it but a second. Чи биш юм уу? Чи офлайн юм уу? Concentration. Infelicitous. Avowedly. Over yon. Lotus. Ой! Зурга урдсан юм уу? Би 5 левелтэйг яваад байгаа шүү дээ. Dire's structures are fortified. Radiant's courier has been killed. Итээ зурга урдсан юм. Би унтж байгаа юм байна. Гурван алдсан юм болов. Левел бол нэмээгүй шүү. Wisdom rune. Stands ready. Ill luck upon you. Lamentable.
Leon mid. You can try to kill. Such a charming hex. Гэргээс. Пизда. Яаж манат болчихоо? Би гүхсэй гэж. Яга нав финк. Би юм дээр дарж харж чадхаа байлцсан юм бол би түрүү маанаагүй гэж харсан юм да. Concentration. You dare fight me? Би саяных 5 лиг ёо биста. Put. Bro, you didn't destroy ward. Can you put the sentry? Lucky. Go kill him, I have egg. I'm ready. Well away. Bro, check fucking ward. You have sentry. I'm staying here and he not showing. Fucking burger ape. Your top tower is under attack. Eclipses the cosm. So it is said. Your top tower is under attack. Your top tower is falling. Амар заналтай шааж. The enemy's bottom tower has fallen. Ёо, зүг нь ирээл дээр өвчлээ л энэ. Бати чахгүй. Байна. Radiant structures are fortified. Бүгд харагдахгүй. Ямар ранктай лээ? Амар солоогох юм. Байж гар түр байж гар. Байж байгаа чангалаах юм. Бүгд байхгүй. Бүгд байхгүй. Дээжэд. Эний ард та. Дээжинд болохоор болох. Immortal. Immortal таг.
Тоороо цоглоо шүү. Гэнэтэл гадна. Ингэртэй байна. Надруу хайртай. Enemy's middle tower has fallen. Цнаа. Энэ кол снап ордгүй юм шүү дээ санрын дэр. Авахгүй. Take chamber. Тэсэдэг. Тэг авлаа. Тэг. Живи. Хайдөө. Ороо сэргийг чи хийсэн шүү. Хай павья яагаад? Өөрөө гэмг болчих юм шүү. Би каятай. Яалах уу? Алиалаа. 6. Your middle tower is under attack. Өөрө баг гарах юм аа. Your top tower is under attack. Явда зогсчихлээ. Би ч гэсэн нэвд ажиллах юм ш. Хоёулаа ирсний налалт тав. Тэргээр за. Би ч амар даан байна. Уг нь чамтай манай хоёр спорт тоглоо. Би фармд марах юм. Дээшээ очиж фармчихгүй дөө. Би энэ зүгээр шүү. Яг би энэ байж яа. Явар шат. Дэвэл авч. Намаг энд үнэс төсөөлөхгүй л үү дээ. Манай спортын тэн дараа. Эхлэх хаяа шаач. Your top tower is under attack. Өөр банаас суулаа. Гарах болоо. Гарах ухтаа анаас. Your top tower. Wisdom, take wisdom round. Гарах шаа. Янакс дэрч байгаа. Wisdom аа фарм. Хараад ирлээ. Алч тэгээ фарм. Guys. No Laguna, no finger. Keep it in mind. Onto battle. Mindfully. Тэсэт хоёр минут чаас харин тийм хажуугаар нь би миний цэнэглэлт таталт орж ирээд наа. Айгу тогтоо тоглож чадхаа байлж. Dire structures are fortified. Stands ready. Chaos meteor. Your middle tower is under attack. Object. This magic disappoints. How do I find? You should be more fully aware of me. Атагааг. Torn
from ligament, hands from bone. Aşağı sayırtız. Trash. They killing this? I don't know. This is gonna respawn at 20. Yeah. I don't know how this. 20 минут, блядь. Yeah, how he die? It's not even stacks. Spherical sorcery. Ancient төрөлстэй. Жага хүн рүү яг л зэрэгцээл юм. Энд change angle тачдаг. Тэгээ хоёроо хүчтэй л өгч байна. Сега. Тока хой. Юг. Тока. Хайт тарна. Мока харц амар завтар. The enemy's bottom tower has fallen. Over yon. Энд гэдэг нь одоо үний юм болоо хотлоо. Бодлоох уу? Нууг нь гэдэг Европ таа. Харин тий. I'm well aware of it. Наголаа үү. This bores me. A charming hex. His mandate of impetuous one. My mind is my arcane ring. I proceed. Enlightenment stands from the great mystery. Браво. Шууд орчод яах юм бэ? I will remember. Би сонслаагүй. Лин зэрэг стейшээ. Хэлэн гоо. Байггүй. The enemy's middle tower has fallen. Spherical sorcery. Нэрэлгүй юм шүү. Хэлэн гоо. Яалтчгүй. Европ юм аа. Өөр л доош. Мод бол энд л гэсэн бол энд.
Dire victory. Шууд гоо. Go. Phoenix чиг хоёр нь парти хийсэн биш. Тэгчээд өөрлөө. Яг клинсгтэй техник хэлэл амар цогт юм биш. Хоёр татвар. Шууд пластстан авах хэрэгтэй. Хүн Discord-д орж ирсэн үгүй юу? Дараа гисэн юм. Дараа гисэн юм уу? Кн1Fe гэхгүй. Дахин нэг амар сул сонсогч яс те. Ортож ээж энэ. Нача бустны аккаунт юм уу? Хэдэн юм мартдаг вэ? 500. Хөө, басал чанга. Бараг хугацаагүй шахуу. Яагаад? Өөрөө ганц ч тоглолт. Энийг Legend дэсэн. Анагра. Яаж скриншот 3 хуруугаараа мэдрэгчээсэн ингээд доошлуулад үзтээ бас. Хаман дээр хамаг.
Your turn to ban. Оо зөө зөө. 5 seconds remaining. Яс, плейн таарсан юу ах вэ? Харц спорт yes. 5 seconds remaining. Бас нэг маш бавт юм аа. Your turn to pick. Five seconds remaining. Your turn to pick. Тийчтэй л явчих гэсэн. Yeah, OD. Don't worry, my friend. We will have good time. That's харчлаа. Эмпич ягач. Тэн л зовоосон байж. Эмпри ядаргаатай явах гэсэн газараа. Үнийг тэгтлэн зовоосон байдаг нас. Оо ядчил азаа шууд гутлаавч гарахгүй. It's in the bag. It is in the bag. Сон 5 минутанд 12 нь алсан гэж. Эцэг. Сэвчэжиг өвдөд алуулдаг үү? Ларгач наач биш. Эх хөөрхий. Энэ зэрэг центрийг эсгчлээ. Автонайт юм бах та. Энэ нэг центрийг эсгчлээ. Хийх нь байсан уу? Тав барах уу? Тааш. Араа зар ороо. Зам дандаа. Хошаас. Хаваа. Ядаа. Тасаа. Яа, өвдөд нөөхгүйгээ гүйс юм даа. Аста. Аргуу эхэлж. First тэтгэхтэй. Хин. Чи first аваад. Уха. Тийш тавсан баг. Ба. Энтаар first тавсан. Омо төрүүлсэн шүү дээ. Тийм байна, тийм. Нэг зэрэг авснаа шууд 2 хүрж ич тийм ч орог. Radiant's courier
Богны бол зэггээс шир гараа. Мислэн гэж байхгүй л дээ. Намайг болоо гэлдэхгүй юм уу? Андаа гооч. Энийг хайчаач төхөө. Гооч наа гооч. Ёо андаа. Үе өдөр шугаа. Тэр гэж байгаа юм та. Иста яг лэнэ хайж авах хэрэг юм. Сэрэг. Манига бэлтэж байгаа юм уу? Үстэй. Богноо шүү. Just stun. We're good. No. Ахасин. Стайн да. Ишаачдагч. Чонлын тулам юм да. Да, Fisher. Yeah. Тарк доор шүү дээ. Руу навсаас.
тэгээд анклж өгөхгүй. Яа, ямар гизүү байна спортгүй. Оо, энэ нэг хүн ирэл аа. Хоёс. Доо, яаж рацаа лар. Цэнэглэлт game. Skilled kiss. Хайрд нот ирка. Энэ таврын бүр ийм тавр. Очиж байгаа болох цааш. Дээр defeat. Бодлоо тэгэхээр. Яг одоо ирэхгүй л үү. Your middle tower is under attack. Your middle tower is under attack. За бид амьдралаа бат. Намайг стайсэф авахаар л энэ тэндгүү голем гарч ирдэг юм. Алки авахаар хизээч гарч ирдэг юм байж. Олыг нь яд жалчихгүй бол хоёр спорт нь биш аслаа. Go. He's gonna astral me. Ирчаал яг л хоёр стано. Намайг л зүгээр болохгүйгээр шийдчихэрт. Аллаа. Дэшээ өвдө хэсттэй байсан шүү. Авлидо ганц гадал. Өвдө хэст comment top.
хээ. Би энэ л аргач. Яа, пицца. Ямар ч амар их дэмэжийг бандаа өгöd наа даа та нар. Яа. Ирс. Погна ирж ирсэн аахгүй над руу. Би харсан. Погна намайг зогсоохгүй юм чи ингээд өвдийг нь ивэлдэж байгаа. Яг доорн сөгсөн чи погна 3 тавиад өвдийг яг 10 цэтэй болтчихлаа. 3-оор эзэн дээрээс. Тэгээ зогтаацсан. Зогтаасан чи өөдөөс оракл гарч ирчихсэн. Шээс юм аа. Яг тин авсан ивэлэн дээрээ фейлдчихлээ шүү дээ. Чима. Порт ирэхээр би бооц байлтыг даа. Хай биш та. Шанс хөл алга. Хоёр хүн. Эцта. Гоё байтга хогийн рүү чалах. Стагер харамч захын лейн гарч ирсэн хүмүүсийг шааж болохгүй бол. Яа сэгэлцэн жангл байгаа юм. Your bottom tower is under attack. Яа сэгэлцэн жангл шааж шин. Аль хин зэрэг автیں۔ Юу вэ? Тийм баатар байх. Энд өвдий юу хоёр шүү богно хоёрын дээр. 3 байгаа юм байна. Your top tower is under attack. Гурван паритай алкол. Яа, андаа. Your bottom tower is under attack. Your bottom tower is under attack. Your bottom tower has fallen.
Лалар хүртэл намайг өдчихдэг шээ. Алаараа бороо. Би рээцгүй. Писта хэлцдэг байжээ. Хэлдэг байжээ. Писта ямар амар тийгээд нь. Ер нь оракалтай шүү алжлаа байл хамаагүй. Your bottom tower is under attack. Привилод. Хашиг фаран дэ. Тэр файлыг бүслээ. Дүстак гэдэг. За. Юу төсөөлж бод. Харин тийм арттай оракалтай. За. Нүдэн лав тацгүй. Radiant structures are fortified. Айгч хаяан гомдохгүй. Your middle tower is under attack. Your middle tower is under attack. Your middle tower has fallen. Доор нэг хүн зэрэг. Your bottom tower is under attack. Your bottom tower is under attack. Your bottom tower is under your bottom tower has fallen. The enemy's middle tower has fallen. Dire structures are fortified. Сташиг яагаад алга болчих. Энд өвдөө алга байна тий. Алга. За зүгээр лагны матч бэлт. Тэгвэл тусгай үгүй байна. Your middle tower is under attack. Энд гурвалх нь хоёулах нь юм байна. Оракл гэж бодохгүй гэсэн зүгчлээ.
Сука. Би пикаптай болчих юм бол яг писта нүүрэн дээрээс өгөх юм шүү дээ. Энэ бухнаг хараа. Би нүүрэн дээрээс өгнө. Сларкийн яг нүүрэн. Гаргалгаа олцсон. Би нэг агним авчиж агним пикапгүй болчихлоо. Би ер нь сларкийг байнга алж чадах юм. Ийм л мэдрэмж төрөл. Ораклыг алах. Нүүрэн дээрээс өгвөл оракл аварч. Тий. Оракл нь фирт чишт би ораклийн. Татал дээр нь гарч өгвөл ораклийн фир шагаал. Бас хот өгөх гэсэн. Найданда. Сүсгэл. Ирдэ тий. Ирдээсээ ихсэн шааж. Өөр ямар дарахгүй. Ром авч. Девард байна уу? Рочин. Доор. Зоцнаа лалар алдах юмтай. Өвдөд мангар хуртаа аваа. Арта шагадна. Хоцлалар. Бисээ бүр яг л шаалаа өгнө. Пикап авчвал ажиллаад байгаа өгнө. Би нүүрэн дээр нь сөхөд гол нь нэгдээд байна. Баг TP гэж би уг нь алах гэж оролдсон байхгүй биш үү? Юу ч бодсон. Би орооклын сквал урсч ороод. Өвдөө олж өгөө болж болохгүй яах вэ? Бид одоо team fight-н дээр юм хийж чадах болохоор яг захын линд хүн алж. Тэгтээ вард байгаа гэдэг. Өвдийн аваа. Богнаа авах гэж байна. Терметр гоцсаа. Тэр бүрчтэй яамаа байна пицта. Тэр хамгийн хол зайн энд. Таар эхэлж. Лалар бэ. Баяа. Хэлж орсонгүй байна. Өвдийн ганцаараа шүү дээ ячаад. Энийг алахгүй лүү? Ээж байхгүй шүү дээ. Хин сларк ээжтэйсэн. Пицта вэ. Чач гайст хүн. Лулста. Зайлч ирсэн шүү. Яач вэ? Нүвтиг агним юу? Надаа агним нь орчих. Борон сайжирсан байсан шүү. 20%-аас доош чи миний бүх манаг ямар ч манаг болгочихсон юм шиг. Тэгсэн мөртлөө хаарц бэлгэнэ. Са манаг болчих нь гайхлаа. Манай шейкер юм. Айл рубикгүй шүү дээ. Гайхал шүү дээ. Ганц пикап авчвал хожлаа тоо. Өвтгийг өдөс пикапгүй хэлж болох юм. Your middle barracks are under attack. Your middle barracks has fallen. Мөн зүгээр ингээ алхаа орж ирэх юм шүү дээ. Бэ 6 арах. Ажиллаа. Оракл яа. Өсөнгөө. Үл онших гана. Өвдөн хекстэй шүү.
Ганц биш хийчихсэн. Өвдив стак лайхгүй бол. Чадахгүй. Яа! Гац. Ярих хэлэх үг алга байл алар. Ягаад би урагшаага дахиад нэг алхах юм? Шейкер мэр ганц удаа юм хийсэн чи би юм хийдгүй шаацсан яа. Энийг авах position 5-ын шейкер авах нь л мэдчихсэн. Тэ намайг орхиж авчаад доор хамт хүгээд хай. Айгуусан. Аац ялтай л. Би соплио офис. Тарита. Сая битгэдээ өвдгийг гүцэн бол амар дажгүйдээ мессеж пиз та. Эдэн ячих салахгүй маа. Your top tower is under attack. Your top tower is under attack. Your top tower is under attack. Your top tower has fallen. Харж ийн гэж юу? Яа тийм муу. Хүн зөхөд хүүгээд байгаа мó хөргөн фармдах гэж. Гүн амар гэж шаач. Өвдгийг чигдэг хэрэг гэж байт юм. Яаж ч амар сая 4 гэлтэй эхэлсэн юм уу пиз та. Би тэгтээ уг нь илүү байсан юм аа. Бүр алд балцсан явчихсан. Улаал кредитийн айлаа. Аваад яриад ингэв баамхаа. Агоо. Эвч ролос. Яаж ч сая гिची юм аа. Би тэр өмнөх гарнат шиддэг дээр алдсаас л. Тэрэн дээр ч дабл хийсэн шүү дээ. Степэ болоод офлайн спорт дээр тарч. Заавч. За дараа. Аз болтгүй үстэй. Юу? Их чинь. Бол ш бүгд шүү дээ. Яа, тийчтэй оцоолохтой шал.
Шейкэн доор явцсан бол дот хийлэн ч гэсэн ондоо. Your turn to battle. На тийч савнаа. Эний дайлт байхгүй юу? На яг макро зэмс. Хард спорт параасан. Гайгүй босч гэж. Your turn to pick. Энэ партид хэлэхүү дээ мэдж байгаа л хөөтэй. Жигэн айлаа 2 спорт жигэн метро. 10 seconds. Гоо 2 спорт энэ дарк. 5 seconds remaining. Сэкэ бандагч шүү дээ. 10 seconds remaining. 5 seconds remaining. Your turn to pick. Аллар юу ахс. Ойлгодгүй. Skyline 2 өдөөс ямар ч мэд байсан юм. Зүм шүү. Нэг танкт бол мэдэхгүй бол. Снайпер юм уу? Снайпер. Снайперс гоё. Одооха. Гайны бас өөрийг алаад байна те. Гайны. Тэ. За хэлээ. Prepare for battle. This one is in the bag. Fuses are in there. Oh yes, this one, my friends, is in the bag. Let's go. Super live байгаа. Стаби шимцэнгүй. Амар шигсэн та. Андаа тэр цаашаа гүйж өгөх юм. Чи Sky мэд юм уу? Үгүй ээлгүй. Ичил орж ирээд мэжиктэй шааж шít. Өө наг. Уй. Миний буралта хүүсэтгэж жоох.
ийм ирч шаач. Fly before me. Freeze where you are. I carry winter wherever I go. Яа би өгнө. Награад татж чагаад энэ гурван зэрэгээр зодолж байгаа шаач. First blood. Dire's coach has been killed. No blood. Understood. Have a care. Така соолоо явах. A wipe. Yes. Энэ Тэкагийн өмнөөс би лав тийрсээ бүр. Скриптэж өрт. Тэгээд доорлого юм шүү. Cold winds carry me. I'll cook you with coldness. Пицца. You know I will. Лайн биш. Ah, that seems wise. In a frozen blast. Very well. Control yourself now. Understood. Swiftly. I'm under attack. Ah, that seems wise. Nice. Яа би яг юу хийгээд байгаа юм бэ? Пицца. Ямар авир тэр хэд өөрийгөө тэрүүлээд тах юм. Үлдээгүй. Зүгээр хаж шүү. Гэхдээ яаж хүмүүс мид винтер авахаар нь үзэхэл амар шагаадсан юм. Яаж зэрэг авд юм бол энэ. Имиж бүр илт дутуу шагааж. Циркл дээр юу? Энэ универсал юм уу? Тийш. Тэгээд аваад. Пицца. Чиртэй. Understood. Оо, энэ португчийг харж байгаа. Yes. Wings beating. Леон юу вэ? Хэдэн кил хийцэн гар. Транкул. Range дидинэ. You know, I think I just might. Denied. You know I will. Swiftly. Та би энэ батраар тоглохдоо дандаа модон дунд дуугддаг гэсэн шүү дээ бодоодсэн. Яагаад нэг их авахгүй гэдсэн чи. Борт авцсан. You'll catch your death. Have patience, child. Yes, child. Attack. Oh dear.
Яа. Хараач ин дээр. Нийтлэл рүү гарч шаачна. Гад юм шүү. Сожиж штэ бас. Лион доотлын линээс транкултэй ирч зүгээр. Үнэн задуулаад тагтаа. Юуг нь хейсттэй. Radiant structures are fortified. Долоогийн руу нэг л авч. Attack. Йоо ямар тэнэг гар вэ? Тийм. Юу wisdom дээр байсан. Даралцах гэсэн. Тэгэхээр хексцсэн шүү дээ. Темплэхгүй. Тэгээ авч байгаа юм уу? Тий. Оо манай бараа wisdom. Тэр авцвал би 6 левелтэй шүү дээ. I'll cook you with cold wings carry me. Yes. Have a care. Time. Swiftly. I think I just might. Ёо, silence. Гिची юм даа нэр. Портлохгүй. Найс алчлаа шүү. For the elbow. Trouble yourself now. I'm not ready. I'm not ready. This one walks towards the dark. Тэгээд на панхлэрч одоо л чиг ойлоо хэмжилж. Энэ одоо юу вэ? Энэ нат үзэх юм бах та. Минут нь харагдахгүйсэн. Юу юм бол? Яа. Watch yourself. Аллаа. Бро. Панган ядж баа ийж би баа ихгүй. Санаа зовлтгүй. Угаасаа мөнгөгүй биш үү? Юу гэж байгаа юм бэ чи? Айтма зарж байгаа шаан шүү. Сая гэхдээ пангогийн шаачхгүйсэн үү? Шууд. Би уг нь аргачлах юм болоо гэж бодсон юм аа. Аа. За одоо зүгээрээ би сая манаггүй чад мэж гоншаад. Энэ пангог алаад дуусчихлаа. Сургал хийчихгүй. Га. Яар өсрөө орж гарч. Илбүнэ дэлбэр. Тэр ахкан авчиж. The enemy's bottom tower has fallen. Яхаар наллаа. Би байхгүй шүү. Би бараг шаачих хаа. Яа. Ингэргүй. Ганцчих. Анаа хөрдөж тийм л. Би бүр амар таавда. Би нуартайг цолоо. Би ч нэг муу бол биш ээ. Жохон өөрөөгөө л баахан шааж авлаа. Винтер мид тоглох юм бол ингэ.
Гол буухаар нэгчих юм уу? Бинс стаклап хар. Наагаараа фарм чихгүй. Ирэхээр нэгч наач алхах уу типиг үү? Наач дайбек болсон амар утгатай төгс. Your top tower is under attack. Дээр чичээ. Dire structures are fortified. Your top tower is under attack. Наалж бичгэлээ. Писта. Your middle tower is under attack. Гол буула. Your middle tower is under attack. Яа. Бүр артлаас амар гүнзгий шаасан шүү. Бараг ирэхэр наалчих юм уу? Болцсон. Оо, пүси. Амар бэлтгэж шатсан. Ух. Баяжлт юм уу? Ой, Леон байна. Энэ үедээ фейлд гэдэг байгаа шүү дээ уг нь. No, I'm getting. Oh. Юу аа? Лимит авчихсан юм гоё. Оё. Тэш тэс гоё өтөс. Энэ нас арай дээ. Тэв шаалгасан бүр зоолго шаалгасан. Мажараас болоод нойр сэлгэжлээ. Мажар л юм да. Мажар биш шүү ууг нь бол. Мажар чин TI-д орох оноо өгдөг тийм. Болохоор мөнгөний тимс. Йоо энэ ямар сайн ч болоод байгаа юм бэ? А чи ер нь сайн банглер байлаа ууг нь бол. Би онсон гэж юм. Би нэг сайлас үйл гэж байна шүү. Бараг өөрийгөө гуравтгасаа хэрэггүйсэн шүү. Хаагааг. Гэж. Өөр сонголтгүй юм шиг санагдаад шүү. Бараач гэнтэл орж ирлээ. Сайлансаас гарах юу ах вэ? Сайлансаас гарах юм авч байна. Your middle tower is under attack. Your middle tower has fallen. Гайтны сонголт байна уу? Харин тийм ээ. Ревс авахгүй болохоор ямар тийм нэг юм те. Тэр заавал silence-наас гарч ихаар Kn1Fe авч байгаа тийм. Харин тийм pass 5 авчлаа. Өөрөө бодоод би тиймэр форсал авах юм. Сонголтгүй юм шиг. I carry winter wherever I go.
Банглерийнхаа айтем дээр л нийлэх юм байна да. Окей, банглер гэнэ. Дахцлынхаа. Би тревелж очиад байл та тий. Би ер нь айгу хүчтэй болцсон. Наадар чи хатаас аваад идэх дээ. Тийм. Ач мэдээс болчихсон. Пицца юм да. Тийм да. Скил онцсон болов гэж бодсон. Миний нээсэл анд очиад авчлаа. За ийшээ гарч ирвэл бомб чийсэн. Энд нэлээ одон штэ баг. Оо, пицца ч онцох юм. Nice. Йоо. Аврах нь юу ч. Тэг. Айлын Баатар дээр 3 орно үсттэй. Миний 3 уу? Миний 3 өөрийнхөө өндөр л хийдэг скил. Хандлаа. Би спидмен болно пицта. Үүдэг хүм болч тэгж байгаа л агны маваалах бай. Таталт болохоор жоохон сонирхол юм байна. Ах. Тийм байна. Би нэг юм болохгүй байгаадсан. Яайд бах гэхээр бас л гэж. Зүгээр очихор фангоогоо л итөө. Ударсан. Тийм үү? Пистанер алдгүй юм уу? Нас. Нүд ямар лайтай. Свинтэг руу авах юм шүү дээ. Свин фармчлаа гэж. Гарч ирмээр санагдвал гараад ирнэ. Бол тэр л. Свинтэг тэгэл руу аваад. Тааш. Сайн шаасаа. Манай эсвэл зөв тарагтаа шааж байна. Хаана үлээ? Одоо доош ирж байгаа шүү дээ. Аф шаач. Coming. Гарцсан шааж байна. Хорс гоё юм байна л да. Хейсттэйог амар байлтна. Нудраач л та.
Яйл ирж. Тад надгүй рот ч нэстэй. Гот тавьчих юм. Би чинь танкрад өгч юм. Баста пистаг би ална гэж байх уу? Ирээ баг ээж цаавчих юм шиг. За. Байхгүй анда байж гараа ёо. Чинь бас ч гэж бас гайгүй юм шүү энэ манай бараачаа. Би CG хэлдэг гэсэн. Чи. Гэнт ч өгш биш баха. Нилээ одоо хэрэлж байгаа шаач. Амар давчтай байна. За, Европчууд ч нэг ингэчгэрээ бас гинтх гараад та. Үнэнгээс нь штэ тий. Оо тий. Дэлхийд таа. Йоо, яа. Ой, би яг харсан даа. Ямар ч манаагүй. Аль тэр 3 дараа төстө өмнө ордгүй байсан. 3 нэг л андуураад байна. 2-3. Ясиман тута. Та нар чи эд гэдсэн бицтэй гших. Кн1Fe дарах юм шиг. Яа. Эндрэхгүй гэж юу? Тэгсэн хоёр нь атаскол гоё хогийг л байл та. Харин тийм ээ. Чи яадаг ингэж л өгөхөөс.
Энд дээр харж ирсэн багтаа. Би угсаа гарах гэж оролцсон ш чаас. Your top tower is under attack. За, хойтонгүй болч. Их амар би. Юу л аваар томруулчих юм шүү. Харин тэгээд үү. Ер нь эвэлт бол гоё л юм. Ролч юм. Айлтдаг бүр хожил хараа шаацсан юм шүү бүр. Энийг барахгүй юу? Ресваш баглаа гэж. Trouble yourself now. Attack. Have a care. Би шумайхар болж чадахгүй мó биз та. Маш олон мөвс бидний айтем авлаа шүү. Виндлээс авахгүй шүү. Элдэ. Лисвэ. Тэр юм уу? Гав дарах уу, линкэн дарах уу? Линкэн л гэж зар. Начаад тал угсгаар ордог тий. Харин дөхөн үстэй. Англиэрийн нөлтөн дээр нь тийш нэрээ дах зэрэг ч юм ойрдог жинхэнэ алт шүү. Нэг типлэнэр. Your bottom tower is under attack. Radiant structures are fortified. Your bottom tower is under attack. Your bottom tower is fortified. Зээлтэй. Тэрийг ирж байгаа. Шуу авралтай байна. Here we go back. Back. Really? I've also. Yeah, I see. Very well. Харин Орсоо томруулах гоё байна. Ста айтем зөндөө байна уу? Have a care. Зороо гарч байгаа юм оргоо. Ийшээ гарч ирсэн юм л шанаат ч зүгээр. Баг термитр дээр хартсан биз та. Лин шиг наа. Тоо Ильян шоо агны юм шиг. You know I will. Противнее. watch for winter.
Ауртай офлайнтай гоё юм те. Ауртай офлайнтай гоё наа. Миний хамтлагта хараагүй юм бах та нэр ингэ. Kn1Fe star. Go. I need to. A wyvern's breath. The enemy's top barracks has fallen. Yes. The enemy's top barracks has fallen. Cold winds carry me. Tangled with an elder. Берца. Оста. Яа чи аллаа. Appendix яачлаа шүү дээ. Өө тэгчлээ шүү дээ. Ямар тэсвэргүй гараа. Дуусчих чинь үү? Харин тий. Нилээд ирсэн байна тий. Гоё зогч шүү. Бүдүүн батруудыг л гоё шаадна юм байна. Нэс хим энийг бол захгүй шүү дээ. Мөртөө тэр. Өвчтөйдөө томруулаад Мөртөөг нь 6 дээр нь алчихсан юм шиг баг. Бас тий. Тэгээ тийм байна. Би очрыг алахгүйсэн эхэлж Атосныхоо Crown авах хэрэгтэй байна. Би бүр яг яагаад ч бүр цэрэг мэрэг авах. That's аг experience амарсан. О 8 цаг болж байгаа юм шиг стрим хийгээд. Одохгүй Facebook стрим дуусгах юм биш үү? Ороо гээ. Го. 8-аас унтрах. Аг байл. Аим хүртэлний тоо.
Та зүгээр хийж байгаа. Уг Instagram хэдөө. C-дээр дарахгүй юм. Тийм. C болгочих. Яа чинь тэр нь. Өө зүгээр гурдын ирэхгүй. Асартил. Ам хабэлсэн. Яа харц спорт харсан гэдэг. 5 seconds remaining. Харц спорт харах ядаргаа зугаартын л. Цуглараад идэв. Map дээр вардгүй болж ирсэнээс өөрөө вардалсан гоё идэх шүү дээ. Тэгэд map-ын дээр вардгүй болохоор цаанаас л бачуураа шаа. 10 seconds remaining. 5 seconds remaining. Your turn to pick. Seconds remaining. 5 seconds remaining. Your turn to pick. Зээл офлайн гэр аваад. Имэд би мид рүү би каа шаачдээ. Авсаас. Оо банта. Банта нөө. Гочид. Сайлс. Ба. Энийг авч үзье. Наач миний жиг гарын өрөө шүү дээ. Тийм. Яг л GPK болсон гэж харагдав. Юу авдгийг энэ дэр? 3 бранчтай тангогаа аваад ботлоод тэр ашлал. Сануулах юм юу вэ? Сануулах юм гэж одоо юу бах вэ? Наадах чи яг гой амартай мачтай. Яг 6-гаа хийчээд нөгөө Chainstone болгоод хийдэж штэ 1-2-тоогоо. Дахин л утахгүй. 6-гаа хийж байгаа л нэгэ дараа шууд 2-оор дарчихсан шүү. Үгүй би амар хүмүүсээ мэддэггүй юм зааж байгаа надад шүү. За. Яадаг вэ надад чи 6-гаа хийж штэ. Аа. Тэгж яхта шифтэлчдэг байхгүй шифтэл QWS энэ 3-ыг шифтэлчтэй. Тэгэхээр шууд яа. Chainstone болоод. Ийм үү. Үе нэг аваа гарчих чам. Тэгдэггүй юм уу? Пангогийн миллиатр үдээс 3 аваад ер нь халдсан шүү дээ. 3-аар дарж тэр аялал айлынхаа такс үд дээр. Оо пиз. Би бүр 3 ганц ч авахгүй гэж бодоод байгаа шүү дээ. Одоо бараг авахгүй хаад. Эхний левел дээр л хэрэгтэй. Ганц левелтэй хахад л хэрэгтэй. Оо чи тий хэлэхгүй. Юу гэд нэгэ ихэрч гайхлаа. Гор нь яхаар цуглараад байгаа вэ ер нь? Зохиол ганц. Намайг зохих болгонд юм уу? Би зохих болгонд юм уу? Чамаг скил хийхээр бас айлчаа. Айлч нь скил хийхээр. Ер нь сэргнээс бус дамаж орохоор л юм зохиол юм да. Таараас бас орохгүй хэрэгтэй. Би нэг чинь дөрөвдөр бол нилээд авч ирсэн. Нилээд нь шаш. 10-д авч ирсэн. Дөрөвдөр бол 3 огт авахгүй байж байгаа л аркан аваад дагер юм уу шаард шаачдаг шин. Тэр шифтлгийн хийж сурснаас ажиллаад яаж аа. Би хүмүүсээ гайхдаг байсан хгүй яаж ингэж Chainstone хийгээд яг тааруулаа. Бэлтгээ хийгээл тэгэл шууд шифтлчих юм биш те. Тий shift QWS S шифтлэр авсан. Оо та ийм том биетэй батар. Эргэж чаддаг ш. Оо яг үндэ base damage энэ төр муу юм биш те. Тий шүү дээ. Тийш гэж ер нь гинги батруудаас байггүй шүү дээ. Уг би юм тэнэг анимашнтай цохилтын анимашн. Тусдаар байггүй. Цохилтын анимашн бол нэг ойр байна. Үздэг болохоор. Айдлан чи яд үлээ 6 зохиол үрждэг лөө. Тий, 6 зохиол үржсэн.
Хөгжил театр байсан та. Яаж Тэгвэл нэгээгээл хоёроо байсан. Төмөр тавьж штэ үстэ. нэгэ хийчээ шууд эсэд дарахаа шууд орж шүү. Аа, тийм байж. Би Q-г хоёр дарах гэсэн юм. Болохгүй. Харин тийм байхаа би сая жоохон илүү яваадсан. Готлах уу? Шуу готл шүү. Тэгээд Facebook-ээс авч болно эсвэл Windows-ээс авч болно. Шууд. Facebook-ээс Windows-тэй авсан ч болох юм шиг. Тэгээ хоёуланг л аван л таагүй. Аа. Оо бит. Хин чараг шон. Яа. Чичтан. Radiant structures are fortified. Нэг мэг ийшээ шийдчихэж. Арчиж байгаа юм бах та. Оп! Яа, амар тийрсэн. Яач вэ? Яа, ярмааргүй байна уу? Аа! Яа! Би Shift биш контролоод арчлаа. Йоо би алдсан. Пицтарарарарара. Йоо амар тийрсэн шаасаа. Тэгэл ирэн богдолсон писта. Дахиад нэг тэрэн богдолсон писта. Юу нэг маа вэ?
Энэгээр нахиж тоглоно гэхдээ. Та. Ямар амар шаардлагатай. Нэгэ тулгад юм уу? Хоёроо тулгад юм уу? Хоёроо шүү дээ. Пизда. Би кай авах уу юу авах уу? Юу одоо кай шаач. Айтемнаас л болно доо. Яа би За чийлрээ цаахан таталтыг гэдэг. Виндлээс аваарай. Пизда тийш. Түр паслж байгаач би таталтаа гэдэг. За. Би тэгтээ тэр эхний тэр контрол дардаг дээр л тэрчлээ. Тэрнээс яг гоо шаажсан шүү дээ. Их тогтохгүй батар байна. Яг үнэндээ. Шууд яг явах ч юм. Яадгийн. Хохно гэтлөө. Яа, офлайн гайраа. Гэцүү харагдаж байна. Чөө таталт орж ирлээ. Жишөө зүг. Тэгтээ фромал бистер тоглоогүй юм биш үү? Пизда. Нөгөөх нь би сул тавьчихсан. Агэрнэ. Азароо гэсэн. Би Разароо гэж сонсон. Сэгэлт юм шүү. Хүн болсоо. Тэгэл хүн болчихлоо. Ночигтай 5 level, 4 levelтэй ганглын гоёлтой байгаа. Ахо. Стактаа хамтарч. За. Бонти. За. Яг мэтэр. Андраач. Доор нөхөлт байна уу? Нөхч. Стиг нь алах юм. Тийм. Пизда. Тэг юм болсон пизда. Гүгрэстэ. Экс. Анда яг гатна. Анда чи бас яг гатна. Шамбриз. Пистаа загтар. Вообще читает.
Би яг ойлгох гэж шүү энэ отрыг одоо. Тайван. Та энэ андыг хитий тэгэж хэлээ. Шай. Ног огр ягаад нэ. Оо пит анда бара яа. Нэг болчлоо дахиад лалар юм аа. Би хордон гүөх гээд жангли хайтмыг зарсан ч зогсчт юм байна. Энэ яа. Привет, зогсоод яваад. Яах гэсэн. Усны арсын л үзег бол хамаахгүй тий. Усны арсын байхгүй үстэй. Айвал трейд гэдэг юм бол бас. Your top tower is under attack. Your top tower has fallen. Your bottom tower is under attack. Чиг шайлта яад юм бэ? Тийм үү тий. Дурсаа лалар. Утгагүй дэмэдэлж байгаа. Типусэлтэй шийдэж. Use it. Эста. Анда эртхий хийчихгүйтэй манайга заавал ингэж тэр үл яг гэдгийг чи. Агро. Нэг бомб ачиж. Наач имлэгт эртигийн өдөөс нэрээ тоглодоггүй шүү дээ. Чи хэлэхгүй. 6 дуулахад юу ч хийж чадахгүй. Харин тийм л байна. Сая жингаад мэдэрлээ биз та. Линк авч л да, зовчих юм биш. Анч каяга шаачаал линк авч. Таус гэж ясаа. За, зүр хөөр. Хоёр. Энийг яах лээ? Бомбл нэстэй. Писта согсорч чадсан гэж. Би бас тэр. Стив юу? За яа боо. Тэр өвдөө. Өнөөдөр яагаад рүү над дээр таараа шагаад нэ? Хайртай. Харах уу? Оруул үхэн. Би юу ч үгүй шүү. Би харж байна. Би нөгөө нэг комбога шаараа байж. Харж байгаа бай. Нөгөө тийш явчихлаа. Mind fuck хийж байгаа юм. Стиний хүн болчаач. Би пангагч хийстэй. Зоглог нэдрээ. Стигийн шаачилтаа тэгвэл. Нөгөө явсангүй сая. Би бодоочруулна те. Пилэл авч. Мо шижгийн шээс. Яа гэж яах чи.
Хэлээсээ хэд тий. Ямар гоё ядраа эц тар гэдэг кайфтэй байна. Доор өгөх. Хаст жинхэнэ гоё руу нэ да. Аа, фиста яаж очно. Авсан л гэж орж ирж байна. Мөргүүлээгүй юм байж цаашгаа гүйчихгүй. Энэ фиста болиулаад нэгтгэв шүү дээ. Ямар амар сэгсэрч вэ би. Оо, фиста яг хүн үү юу вэ? Kasi бабара. Оо, фижиг дээр. Ямар хайр батар вэ? За 15 дээр гоё. Дисплей дээр та. Юугаар дисплейт юм бэ? Гурваараа. Оо би бараг трамплийнхаа кулдауныг авна уу би. Ордо фармдаа. Дарахгүй байгаа юм шиг. Галч дараагүй шүү дээ. Наа чи 3 чи 6-ыг 2 дахь бүр утгагүй юм шүү. Одоо 5-аас таггүй шүү. Яа. Оо тийм үү. Тэгсэн бол аллаа. Одоо аллаач алахгүй. Аллаа шүү дээ. Би алах галгүй гэдэг шүү дээ. Оо. Ингэрийг жарив шүү дээ. Яагаад Викторна. Ой. Оо, пицца бууцаа. Ой. Бүтэрвэлж. Алт байхгүй. Байгаа шүү дээ. Үргэлж байгаа шүү дээ. Аркан. Оо, игнаш идэгчлээ. Лаалар. Спил авах юм байна. Тийм шүү дээ. Энигмагийн удаас шүү дээ. Спил шүү дээ. Энигмагийн нэг өдөр тийрүүлж шүү дээ. Үн гүлэг их яах гээд байгаа. Ашиггүй. Баягээд очиж. Яа, борд тосч. Андаа гарч ирээч. Your middle tower is under attack. Жохон фармт наалал. Таарал. Зайлчмаар шүү хамаа. Нэг хүнгүүгээ таанаас өнкрөөд байна миний мэдрэмжээр. Дуграад байна да. Тогломоор санагдталтай болчих шүү. Энэ кайфтай шат юм байна. Гэхдээ шийдэлтийг нутаггүй байгаа тий. Тийм. Тэгэж ихээр.
Наадах чинь бараг мэдхгүй дээ. Ураад арчаад хөвсгөр илүү өндөр дэмэж тийм үү те? Ийш айл нь удааш. Лен мэндэ тэгэл алчтай шүү дээ. Ураад арж байгаа л төвсчих юм те? Өлөн килинз пицта кара аливжээний очиад отцсон шааждаг шаацсан. Тэгсэн чи. Алтаач. Ой! Хей! Таглж штэ залар минь. Энд рүү очиж. Манай спектр. Тийм Immortal аккаунтаар тоглож байгаа штэ эзэмээ. Уг нь болно. Divine үлээ. Оо болно гэсэн чинь энэ нөгөө нэг сервер рестарт хийдэг. 8-аас. Тэр нь яах юм бол би зэнийг дуусгаасан. Юу вэ 8-аас гэсэн чи би юу вэ? 8 болж байгаа юм шүү дээ. 20 минут. Гол ачаал төр байж байгаа ч гэл. Өдөр үзээ байна уу? Рүүн авмарх юм уг нь. Би голын писта хараа. Үгүй байж голын писта энд вард рүүн дээр гарч ирэх гээд нь. 6-чуулал аална. Radiant structures are fortified. Дээдлийн рүүн дээр байна. Бийг авчих юм шүү дээ. Ном шээс. 6-ч ч наадах дээр. Мөрөгчлөө шүү дээ намайг. Фиста. Хайс. Тэр нэг хөгийн юмд орчихоор шууд өгөх юм аа. Чаалла. Оо манай тайгер амир шаач. Слатах юм шүү дээ угаасаа. Үн жайро кари юм уу? Аглаа шүү дээ. Фиста вэ. Шаард мард авцаа хараад гар. Ой. Варг шаард. Өөрөө. Өөрөө хийгээгүй юм. Хийгээгүй. Бомбага. Тэр. Алдсан уу? Гэлэм шүү дээ. Ямар сэр. Яагаад юм? Сони хүмүүс орж ирж байгаа. Спектр. Оо энэ Razor was damaged. Тэгэл кайф батраа нөө хэвчээ. Шоу пикап авсан ч гоё дөө. Тийм байна. Ойлгосон, ер нь ойлгочихлаа. Пикап нь аим дэвшт гараад ирчихсэн гэсэн шүү. The enemy's middle tower. Тэгэл коп моптэй явуулж ийж штэ гэж. Ягаад? Өөлд штэ. Удаа ширчнэ гэж юм. Амар цэлгүүтэй юм шүү. Зонлоо. Энэ тамаатай писта хоёр тишээ хүүгэл явж байгаа юм шүү. Гэцүү. Нас ихэндээ маананы амсгалтай. Эратра. Гой өгс. Обилинг шаная. Агним нь янз шүү дээ. Тэрийг нь бол гэдэг. Razor is not there. Razor can be there. Урсаг гэдэг амар шатсан авчих. Үлтэн дээр нь 6 чаал. Статус систем хамаагүй болохоор. Бас гашаагаад Мэн одоо яалтай байлаа анда. За хоёул үзье тэгвэл. Энд 3 уншлаа, 2 уншлаа. Яар заяагүй гарав. Илтээр орж. Оо нийлээ яаж авчихваа?
Та яагаад яваад байгаа юм бэ зүгээр? Мангар ордон да. Өө. Яар чанга. Эцэн левел нэг тэр босsaa. Болтож. За хүчтэй. Гурваад. Далраа. Яа миний анд юм хийсэн үг нь. Спэлцээ. Энийг шана миний анда. Энийг хайраж яараа. Бараг л хайраж яараа. Дугойгоо. Оо энэ панго. Гошаасан доо. Грэстэн. Nice. Шаан шүү. 6 байна уу? Байлгүй ах та бараа. Нөгөөдхөө шаан гэдэг ч. Оо, бурууга дарцсан хошногны үүс юм аа. Явсаа. Явцсан уу яг явцсан уу бараа? Явсаа. Миний бүх скил хийдэ. Фиста. Доктор сэгсэр савсар. Ямар гоё шаачна. 25% triple attack damage юу гэнэ? Тийч тий наадах чад. Тэр нь яа тий? Бүр хоёрын чин damage бүр арай л дэнд бол. Ой ямар хайр баатар вэ та. За наад стрим үзэж байгаа хүмүүс ч сурсан. Би спамс. Антад орж исэн мөн үү? Мөн үү? Мэдхгүй байна, санахгүй байна. Кай санжаа салга плейд авчаач. Айлч пикап авахгүй байгаа юм чи. Тийм. Балрыг барьжээ. Энэ 6 уншихар шай би одоохоо. Дашаг үсгэс. Яа ганц одоо вист микс би авчихсан. Хараад хамш. Харцгаад хаалдаа. Бэлээ. Ша. Би диспелтнэ пицтаг. Энд чамааг үзтээ. Оо бацл пицта. Оо задаа алчин миний анд. Хамт олонтой гэж юу? Бүр хожоод байгаа юм шүү. Оо миний айтам холдороо та. Яа. Give me my item, hey. Scammer, hey. Энийг санжааш ялгаад даа тэгвэл. Ив нэрэггүй юм чи. Биш. Тэр чин бол биш шаа. Ангаг голтын дээр нь сэгсэн гол нь нүүрнээс нь очихоор мөргүүлчихэд шүү дээ. Пикапгүй чирээс хэвчэрхгүй хаа. Хаанаас нь чирсэн. Шэс юу гэж яваад нэ. Шэс. Ороо стаклж байгаа л нэг хүнийг бол бачаах л. Ороо стаклж болов гэн. Аач стаклэхдаггүй л дээ. Ангоо дээр амар стаклж шүү дээ. Ангоо нэг шот. Энд яаж хэлбэрч вэ? Оо за. Оо нөгөөхөө. Оо писта. Пижига царай нуугна. Хорс наашаа. Далрива. Үгэлээ. Яа, зээл гайроо писта.
Бомбыг дэлбэлцүү Кайро. Би сая дахиад контроллероо шаачлаа. Команд рахад би очиж хэлчихэд ирээ за. Унтрахгүй юм шиг байна. Би пиццад яаж иж байгаа л юугаа дарчаад аалтаа дарчаад эсвэл контролоо дарчаадах юм. Саппорт болохоор пиццаа. Shift би юусаа дарж би ер нь ямар ч бодох төр shift дарж үзээгүй юм байна. Ер нь бодоодсан. Нэрээ. Вэл харсан юм даа манай. Гойроч хаалбарт идэр шатсан шүү дээ. Хайс төв. Бороо байж гараа, жоохон байж гараа. Байц та. Харж илээ. Май. Ой. Ой. Наадах чи хоёр нь Windwaker-тэй орно шүү дээ. Асуудаггүй орно шүү дээ. Тий ёо. Яг пиццаа шиг байтар шүү дээ. Ман типиг штэ. Андрууга гүнэ тэгтээ яа. Come. Хөндрөгөө гүйтэн зүтэй юм даа. Үзэхэд. Гэтэ алдахгүй л биш дээ. Бодлоо гарна шүү дээ. Оо мо шандриз. Ui, ацаа хийж байгаа юм чи. Ой, байна уу? Ой. Боож. Би интер. Амаг манайга дахиад нэг шаачих. 6-гаа яа. Тэгвэл жанглдах та тий. Текст дэш надаа. Хүйсэй. Ignite-ийн доожилчлаа шин. Айротонд алчлаа. Ах зулах шахаад байгаа юм шиг. Яаж явж байгаа ч. Тэрийг алчил та. Мураацаар бэнд. Танах таш. Яаж ингэ ирээ. Яа чин. Гална гişээчтэй. Барьцаа. Би гол нь барьж чадахгүй л байна. Хэрэггүй байна уу? Баталсан. Cannot be slowed or rooted гинэ. Triangle пиздааны. Амар талант байна. Би нүгээр 25 үрж үзээгүй юм шин. Нөгөөх нь шүү дээ. Тийм үү? Юу? Угаасаа л юу? 3 дараа дисплейд
Диспелтэд яахгүйгээс ш. Нөгөөх нь 6-аг чинь 6-аас хэсэгдэх болох ш. Оо тийм үү би дэмэж гэж бодсон ш. Дөрөөшн гэж ш. Тэг 6 хугасах. Тэг дэмэж нь утахгүй над чинь нэг хэсэгдэх юм нөгөө 70-аар нэмэгдэх хаа нэг хэсэг. Оо тийм үү. Анхны дэмэж нь хэдий. Оо тийм биш. 70 бонус дэмэж. Алуу. Яаж шижиж юм бэ? Юу яриад байгаа бэ? Амар primal beast тах чи. Ажилгүй яадгийг. Оо энэ бүр ямар гоё ятар вэ? Арах уу? Эзмээ орох юм уу? Go. Орч юм. Яа, support-аас өнөө үуч чинь багт. Яташ нэг офлайн болчихлоо. Эзмээ орох. Let's go. Шууд дарсан. Next гинэ. Гарлаа. Go. Яг л primal. First pick. Наадах чаас колок хугшаад шүү дээ. А тий колокоор би зөндөө олон primal-ыг бол хугшааж ийсэн. Ямар ч үзээгүй фэста. Disruptor-аас амар шати. Пикап гойтнор үнэлээд. Энд дууг юм. Юу Азаа оруулахгүй одоо. Бана болуулаа дуу. За Европ нэг. Саяных Европ East-ээс ухаа тий. Арай л дэндүү шааж шүү сая. Спектр өдр. Карта амар гоё явснаа. Айтман юу вэ? My hair went from this to this. Nice. I tried all. Шивтлэхгүй бол ямар ч боломжгүй санагдаад байна шүү дээ ингээд хийх. Шивтлэхгүй бол нөгөө ингээд chain stun олгож хийх ямар ч боломжгүй санагдаад байна шүү дээ. Шивтлэхээр BK бич дарахгүй юм шүү тий. Про тоглогчид ч гэсэн шивтлэтгэл хэлэхэд явд тий. Тэглэл иймэрхүү жижиг трик-брикийг бол мэдгүй л үү. Баар бит байгаа шүү. Харагддаг. Харагддаг шүү дээ. Мэдгүй бол тэгэл хийхгүй л дээ бас. Зохих анимашн л өнөө хаваа санагдтыг надаас. Харин ч гоё юм биш дээ анимашн. Юу мангар удаан бүр. Үгүй амар гоё тоглохтой юм байна. Тааруулаа зохиход бол бүр хайр өрмөр. Гоо өдөр чинь сак гэж зогсож байгаа. Үгүй. Ихэр тэнэг штий. Яг гоё тайминг тааруулахаар л гоё. Гоё жоохон гэтээ дэмэж нөлтөлтэй л. Пангагоос орог 20 дэмэж илүү шүү дээ.
Тийм бил. Q-гээ дараа шуу ээсэн нас гоё. Lie. I remember. Юун дээр үзье та. Энэ алуу. Таалттай хэдэн дамаж хийх нөө. 25-ын таалантаараа зүүнний нохор тгийг бүтэн дүршнэр сэгсэрч чадах уу? Пикаптай шууд бүтэн шүү дээ. Пакеттэй энэ атар арай л дэндүү контролт. Агни махар 3 орохгүй. Сүүлээр авна. Дөрүүлж авахгүй юм бодоц. Өөртөө тогтаа тоглоно биз та. За аазлах шиг байна да. 4 камагийн мартал орж ирж байна. За нагсаа хаарцсан бор. Нэг амд. За хамаагүй биз та одоо. Моккавч л энд гоё. Тоглолт эхлэегүй байхад л хэрэлдээд эхэлж шүү дээ. Хоёр стангуу спортод явуулчихсан. Маш гоё. Эмбриг яадгийн. Юу тэнцүүл явж шүү дээ. Юу дутуу муутай байхгүй шүү дээ. Эмбригээ ч алж чадахгүй, эмбриг ч алж чадахгүй. Маш хэсэг инвокерч байгаа зүгээр. 3-аад дараад 3-таагаа ер нь цэргэн дээрээ илүүрхэж болно. 3-аад дараад стаглахаар нь шууд 3 аягаал. Эди отрыг ойлгосон. Бат ойлгосон. Винтриг бас ойлгосон баг. Би баг мэд болох нь дээ. Нэг л өдөр. Нокрол энд амар муушаад. Зүгээр сорч марах. Эмбрэс нэг илүү биш тийм. Эмбэр нь орог илүү тийм нокроос. Flame Guard-ын унтраач чадахгүй. Тэ. Эмбрийн дэмэжнээс юу ч болоогүй юм шиг гарт. Инвокер тоглодог хүмүүс яг Билоо эмбрээр инвокерт нэг чихүүлж бол үзээгүй л баг. инвокер Vex ч хэцүү дээ жоохон. инвокер тоглодог хүмүүс нь өөрсдөө тэгээд идэм билээ биз та. Юу нь ямар ч батар чихүүлэхгүй л амар ихтэй. Тийм. Инвокер бас ямар ч баталтай гоё явчихдаг. Гэтэл би ямар ч батарыг чихэхгүй байгаа. Инвокер авахар. Инвокер тэр ядаргаа тэр рүү төрүүлж рүү наах хэвээр. Би парашют одоо чарж марч хэлээрээ. Окей. Ирэхгүй биз та. Айда хоёр спорт ирэхгүй юм шүү дээ. Би нэг л шаач. Гайгүй. Жохон цустай болохоор наа. Тэр сам ман тавих. Тэг рүүн мөндөр нь тэгдэг. Биднээс л эндээ бол нэг шаалсан. Эмбриг ялна л гэж орж ирээд байна. Grand Master Monkey шүү дээ. Аваач. Слаач. Наац биш юм шүү. Яга 3 руу амж эхлээд нөө. Илсэжигдээ шахаад гачаа. Болдоггүй юм да.
Оо яар амар их чат вили одна ч та. Хэрэгтэл шаач. Став. Энийг би алдаад байгаа юм байна. Яа. Исэ векс яваад алаачтай юм. Яа, мислэгч дахиад мисэлцаа. Байнга мислэм үү? Билэг мч. Йоо, тэнд хүлтүүллээ гошлог гэж би л гэж байна. Оо, Шамбринц. Мисклик хийчих юм. Янгтл шат. Зайлаа. Энэ кампиг хэдээр зөхөж бол таклтий. Чардурч. Гоё юм болох гэж байна. Аль кампиг? Смал. Тэм 5 мав 6 дээр болохгүй нүү? Болохгүй нэ. Мөнгөлөг яасан гэж төрнөөс биш. Наа юм дээрлэхэд ах уу? Он левелтэй гөлөг гэж яасан гэж дэрлэхэд ах уу?
Юу яа? Гохгүй. Борат. Оо эмбэр байхгүй. Пиз таацсан баха. Тэгэл анлак л гэж зарж ирж байна. Тэгэж ирж байна да. За намайг явуулцгаа. Ашгүй. Өөх цэнэглэлт таталт байхгүй тоглосон. Ямар гоё юм бэ өстө. Мэдээ чинь яваарталж. Би нэг дивааталсан шүү дээ үгүй. Ими юу хавара. Би угаас цогтолж. Амрын бодох юмаас л. Ямар амар тийм байсан. За 6 орчуулчих. Юу вэ? Хим метарт юм бэ? Магна ба шүү дээ. Цааж байгаа энд. Наадах чинь л хөөгөөт. Оо энэ хараа. Ор чанга шат. Чичэн. Ашаа. Юу юм биста тэгэж гүдэг мүдэж явах шиг. Ой ямар би оногчлаа нөгөөтгөнд нь. Шааж байгаа л. Ардгүй бол өсгөл. Би. Яг. Яг юм хийчихлээ. Зогтааж байна. Шууд л метр. Үхэн үсттэй. Наач бол их үзээс. Чарт байна. Ам гороо дарахгүйсэн бах та. Зургаатай юм уу? Би сангуул л байгаад тах юм.
Арай л утлаа шагааднаа. Арай л утлаа шаачлаа. Нийлээ ног нь ялцсан лээ шүү. Оо, пицца. Ирсэ. Оо, тэрсэн. Би тэн амар юм байж байгаа. Цэнэглэлт таталт гарч ирж байна. Аус цэнэглэх болохгүй болсон юм шүү дээ. Пинжиж ивжээ. Доор дөр биш шүү. Оо баярлаа. Юу одоо энийг юм бахта. Дураараа го шат юм. Көстө би нэг л аяга шагаад. Энд оптэй ийшээ бол бат ирэх юм байна шүү дээ. Мэдиг. X-ийн 6 дээр нь би чартлаа. Тэгэл сан ман тавиал гоё юм шиг. Оо, пицца чаа. Йоо, сэн гэж үгүй. Арай хөхгүй мэнэ. Ажилчлаа тэнд нэг пиццаа бас. Баахан жүжигч юм. Яа манай. Йой. Цогцох гэж стоп болсон шүү дээ. Зин чин цогцаанд дууссан ш. Юмнууд чи харин ч өгдөө шүү. Харин тийм ээ. Би одоо хүнд итгэхэ болсон шүү дээ ер нь. Улаан дивайн дээр тоглохоор пиццаа. Хүнд ч итгэхэ байлдаг юм бэл. Александр хаана өгч юу бас? Александр үнэхээр шаахгүй нэ. Шахо. Шаа. Стул алчж байгаа юм шиг. Арпиг.
өгсөн спортон дээр буух хэрэгтэй өстэй. Тэрийг шаанаа. Би эшинт байсан бол дэшээ бончих. Угаасаа дээшээ буух юм шүү дээ. Нөгөө power rest дээр шээ. Оо кичи. Уруу хараа тэрлээ. Очиж болно гэсэн чинь. Айс. Нөө писта ямар их хүн бэ энд одоо. Эмбэр бүр түү их манаагүй. Ууг нь. За рүү нь авчлаа гэсэн. Ой. Ёй! Нүд минь. Одлоо тоглож байгаа байлгүй дээ манаараа писта. Энийх бол Наригал гэж бодож ш. Байх бол цаашаа өлөө өста. Нээшилээд ганц файт очих гоё л ч тийм. За баярлаа бараа. Ой. Яг бах гэл бэлдээ шээч. Шайлта. Оо, арчаагүй харах хог. Оо. Эх юм. Нүс баг бүгд л юм шиг таадах. Нэм болцсон юм уу? Йоо, ямар маргааш болцсон юм шүү дээ. Ларса. Чи ирж байгаа юм уу? Оо, би өрөөт би хотарсан шүү. Барат л гэдэг юм. Нөгөө Барат гэдэг нэг сэжгийн кино байдаг шүү дээ. Казак мэдхүү. Би санаанд ороод байгаа юм. Оо заац. Амар гоё лааста. Заас. Энэ томат. Томат ээжээ. Яаж вэ? Арбитсан уу? Үгүй арбитсан байна. Амар пп юм бэ. Ямар шаадаг гар вэ?
Тийг вардгүй байх гэж байх уу? Нэг л буруу чиг үг дан санаг. Энд дэр харж байгаа юм шиг тий. Оо арталт юм байна. Ёй. Астра шатсаа гэж. Ста. Би ямар сог юм бэ? Энт рүүгээ блинк хийсэн болсоо яах ч вэ? Мэпэн дээр нэг юм хальт харагдал ногоон өнгийн юм эхэлж харагдсан надад. Гүрүү. Ох! Бидний хэрэг гэж юу? Анда чи зүгээр цаатхан шаачиж тхүү. Одроо үсрээ цааталт нь. Би гараад. Йоо анда. Анда. Яа анда. Йоо биш та. Бүтэлтэй таарцсан холгаач юм аа. Идгаа. Энэ эмбер чинь өөрийгөө диспелт хэмгүй үстэй. Аимшиг хүн байна хөө юу өөрийгөө диспелт. Тай ёо. Оролдоод үзэлтэй андаа. Зөхөр. Пистав яадаг. Амар юм чи. Арахгүй зүтэй харчиж байгаа мó? Ёо. Капахгүй зүтэй. Цагийн гэлт арчаач тхүү. Хормор гэл тооцчихлаа. Тав дээр. Амар крипэрч шээ. Би бикавн уншихаас өмнө шаачмаар байна. Яс голыг алчихлаа гэсэн. МБ бикап ирсэн юм. 26:51 минут байна надад. Бэлтэлтэй. Трэл 2 шээ. Би буусан чинь писта нэг писта түр дуурд буучих юм. Трэл чи хамаагүй шүү. Ээлтэй. Ийм яндаа гэдэг юм. Кинжикэшн. Swim pick up go. Bueno. Юу гэсэн гэж юм? Хөөг гэж юм. Яг шаадаг байгаа. It's time да.
minutes to fight. I had no vision. Ой, Monkey процесс. Ингээл аль дээр. Атаач ээ. Йой. Аахны алах юм шүү дээ сая уг нь. Зайлаа. Хүмүүсийн бараа бүр амар шагаад идэх гэж. Кор мор шиг идэх. Би юу вэ? 13 л хэлдэг шүү. Wisdom авчаач надад гэсэн байх юм шүү. За. Дэшин ч явах. Онда. Таша. Oh! Oh man. I don't wanna talk. Fuck me. Fuck up bitch. А би торн юуны дэмэж ороод хөрөхгүй гэж бодоод пицтай юм аа. Ангийн дэмэж ороод хөрөхгүй тэгээд яг 30-ын цэстэ үлдэхэндээ гэж хараад. Тэг хөрөхгүй байсан. Muted animal, muted fucking son of whore. I don't wanna talk to you by the way. Акчич mute-лээд яагаад наа? Яагаад юу лээ? Чатлаад. Ээлэн ж аав нь аав штэ. Амар дуртай. Go. Стача. Come in it, please. Hi, Miss Light. Ийтэл тэр чиг алж ор. Эмбер Магнус. Яа. Би зүгээрсээ монкага орж ирсэн. Миний чарж дээр харпончих.
Кичи. За баярлаа. Оо. Яа би бас амар флорч. Редэнс авч next бүр хонгоо оруулах гэж байгаа юм шиг үстэй. Kn1Fe юм болоо. Манад Kn1Fe хэрэгтэй байгаа юм уу? Болдоцыг дуусгаж байгаа ч юм шүү дээ. Яа гэх юм. Миний ард тавуулаа байсан юм даа бас. Дөрүүлээ байсан юм даа. Писта. Яг л шамбриз юм да. Ийм дог амар шааж юм да. Би бүр яг л бурхан шаачлаа да. Писта. Оо тэгсэн чи тэнд бүгд өгч ийна. Амар гон гэлмар шаад. Монки өгсөн мэт дээ хөөг юм уу? Кичи. Хүй галзуураарай. Ачаа. Яа миний хоншлаа. Би биш өглөө шүү. За. Яадаг тэнэг мал вэ? Энд тэгэл харамж чийт юм хата нэрэн гэсэн. Үу тэгснэ баа шаачдаг. Хөөх. Ийм дээд зэрэглийн тоглогч гэж юм. Яг л Kn1Fe хаалах нь. Яг л Kn1Fe хаалах юм байна ч. Kn1Fe стримч гоё штэ. Буудал зөгчдөө штэ. Тэгэл энд апгэлч нэртэй. Эсвэл энд. Айгуу гоё. Энэ хэнийг дагаж хөөгд. Амаг бикэбигээ дарлаа даа гэнч. Таах юм шүү. Орчооч. Оо энэ. Ора. Ирж байгаа. Йой. Йой. Уй, энд нэг эмбер. Писта нөгөө талаар нэг үчлээ. Арт хийсэн юм уу? Хийгээгүй хаа. Питер.
Лалар дандаа юм гэлээ. Болч л биш биз та. Чи алчаарай. Чи алдах юм билээ шүү нэрэнгээс. Can we end this? За нэг вишн байна уу? Саман бэс байна уу нэр? Өөрөө алцдаг байгаа. Би хаашаа чаржлаа тэгээд. Өн писта хараа. Оо цац. Йоо, би зөвхөн гэж. Энэшин тугасаа манад байсан гол адилхан тийрнэ явсан. Тий дээ. Тэгсэн парти шаачд энэ хоёр нэ. Чанга шүү дээ. Immortal 4100 тоглогч байна шүү дээ. Go. Абэж юу гөө гэсэн чинь би одоо тоглолтоор 10 хүртэл шаасна. Унтаж амжихгүй болох гэж. Болов уу? Тох юм байна. Бай. Бай. Өдөж байгаа хүмүүс бай.